7 with 4 of those games in the top 4. They're doing exceptionally well and not what I expected compared to the performance that we've seen before. So definitely going to be on the lookout for them in these games. Yeah, and I think, Max, like, if we look at DRS, I mean, obviously we see them around for multiple years in a row. I didn't really have them this high on my radar, or this high on my rankings when I look at the rest of the teams they're competing against. But I am pleasantly surprised, but I do worry. Going into today, can they replicate that performance? Yes, they built up a 30-point lead between 1st and 5th place, but I'm not sure if they can do this back-to-back 2 days in a row. I would have to agree. If you're looking back at DRS and how they played in the group stage, I think that DRS is like, no, middle of the pack. I didn't expect them to qualify in top 5. But this new DRS 2.0, is playing hyper passive, but the moment that they flip that switch, they just go in super aggressive mode, start clearing zone after zone after zone and taking as much space in the circle as they possibly can. It is a team that can now convert chicken dinners. I mean, we saw it yesterday in that, what was that, game number 4, 10 eliminations and a chicken dinner, followed up with a 4th place, a 3rd place. On game 2, they got a 2nd place. They just keep getting these top 5 finishes, and when you have such a short tournament, only 2 days of play, that might just be enough to remain in that top 5. Well, let's actually take a look at your teams to watch. Maybe either one of you do have DRS actually in there. Oh, okay. Well, Max, I'm glad I threw it to you to talk to about it. I didn't even know you had him as a team to watch, so we know exactly why you're going with them. Game Lord, I'm kind of guessing because you're French. Exactly. French. And then Bigatron because you don't want to lose your eyebrows. I don't have to speak for the segment. I don't think so. Sandstorm, why? Several reasons. Besiktas, they managed to get themselves a chicken dinner yesterday, but 4 of their 6 games were in the bottom 4. So that chicken dinner did give you a chance to keep fighting and stay alive in this tournament. But other than that, it's going to be very difficult for them for the rest of the games. HVVP, we've seen them come back again. Chicken dinner, huge improvement on their performance. But which HVVP are we going to be seeing? The one that drops north side of George, gets a decent amount of points, like we've seen in days 1, 2, and 3 of the group stage? Or are we going to be seeing the one where they drop on the west side of Lily Base and just completely get no points whatsoever? And Inco, I say more? I don't know what to say about these guys. I said they weren't going to get into top 5. They already are. I believe they're going to make it. I'm just going to leave it there. Sandstorm did say that Inko do qualify in top 5. He's going to shave his eyebrows. I like this. This is good. I like this change of pace. We'll do that. I was complimenting you like 2 minutes ago. You should be on my side, Max. What happened? There is no sides here on the desk. It's everyone for themselves. No. Max, what were you going to say about HVVP? So I want to touch on HVVP because I was able to look back through the VODs yesterday and through the map feed, and I really think that the main issue I pointed out yesterday is really coming in to like be the main issue for them, which is they are just a little bit too slow on the rotations. Like a lot of the teams that play Edge are just so quick. They really are. They see the circle, boom, everyone almost instantly in their cars playing Edge circle. HVVP, especially if they go for secondary drops, they're just a little bit slower to get in like the flow of things, and they just get gate kept so often. I think they had 3-4 games in a row yesterday where they just get gate kept, and they just could not get in any strong position. I think if they just speed things up a little bit, they'll be there, because technically the entry points are good, just a bit slow. So if they speed things up, I think we can see the new HVVP. Well, you know what? I mean, hopefully they've been able to realize that as well and have been able to figure some things out to improve here in that second day. It wouldn't be a PMGC in my eyes without HVVP there. There's also a couple of other teams. I mean, Sandstorm, we've got Vampire Esports in 15th place. Didn't expect that to happen considering what we've seen from them in the past. But Galaxy in 13th place, Besiktas in 12th place, LGD in 11th, even Reject Damwon 10th and 9th respectively. There's a lot of these big name teams and big players that we've seen just over the course of this event alone that just haven't been able to perform in that first day. I mean, sometimes Let's go top of the best teams in the world, and there's bound to be some teams that are not able to perform on that level, but sometimes we do get surprised with, for example, like you mentioned, LGD, they had a strong start in their group red, and then not being able to make it to the grand finals, struggled a little bit, but they performed very well in the survival stage, which is kind of what baffles me a little bit. Is this the group green effect whenever the teams from group green are there, LGD just can't do anything?
За тэгээд орж ирсэн манай топ бол болон байнга өчтөд өөрсдийнхөө нормын ширүүд хийгээд нормын ширүүд хийгээд тэгээд IC Sport-аа хийлээ. Динжээс суучда. Хатад хүтэн байна, Эрдэнэт рүүгээ буцаж байна. Замдаа хальт хараад явах гэсэн алтан гэрлаг яваа. Окей. За аян замдаа болгоомжтой яваарай. We are over the midway hump and we are going downhill and we will not be stopping. There are no breaks on this train bank. We're inexorably drawing to a close here in the last chance stages, and all of these teams, they're trying to hang on for dear life. They are 100%. I mean, there's not many places you can hang on. Some of these teams are on the outside of the train as well, so it's getting real windy out there, and there's a tunnel coming out, so you'll duck their heads, make sure that they can make their way through these last 6 matches. There is some teams that I worry about massively. I'm looking it down towards the bottom of the top болчих баялаа группт орё яа гэнэ. За амраа манай модератор орж ирэх нь орж ирэх гутна. Мөхчөөс санжаас ингээд крилэр бичгээр урттэй. Гэтэ нэг цэгэр урттэй залаагаа тэрлээ найзуулт явуулаад топхоо бөөж чаддаг нэмэлт заншилтаа авах тий. On the other hand, known for that type of bounce back nature. They're very elastic. We'll see if they can hit those numbers today. Нормал хийсэн YouTube channel руу орлоо гэнэ баярлаа. За тэгээд ингийн хөхний матч хэлж өгч камера төлтөө аваад тайлбарлаа. Our first match of the day, and it will be all concluding in 5 more matches after this. Oh, it is all to play for the same Zangit set. тоглолтын 70-ах матч. Ирангал Well, Авсан чиглэл Корегоос Milta Power чиглэлтэй нислэг үлдэж байна. Yesterday, which saw them Дорч баяр манай хай өрөөмдөргий засагдхан бүх баатаргаан дүр хай хааны гэсэн манай хай өрөөмдөргий эхэлсэн үг нь эхэлж байна. За авшаа залаасаа гэсэн маань 50 оёна. Би бас топуудын игнэн гинэ алтан гэрлагийн топ болсон юм байна. Дорч баяр манай өрөөмөндөө GG гэсэн маань мөнзөө хаагна цалмад төмөр хай өрөөмдөргий үндсэн бүрэлдэхүүн гэдэг нь гинэ. За үндсэн бүрэлдэхүүн гэж IC Sport-ын. And they have had those pop-off days. Looking at this playing path, it's very awkward, honestly. Down towards this south side doesn't give a lot of people the opportunity to get up towards the north edge of the map. Yesterday, we saw they had a much bigger improvement when they were able to get into those circles early on. This might not afford them the same kind of chance, but a lot of times when they're playing on the northwest edge anyway, it is a long haul towards the inside map. A western circle could work out for them here, similarly to PPE, who are improving in subscribe дараа тэгээд тавтаа гой тогтоо үзээрэй. Plays on the center Rostock center plays on татсан бай тийм байна. Absolutely everybody. Anyone can get towards this spot nice and easily. It does keep the majority of this bottom part in, which does make things a little bit harder for anyone towards that base in the first place. Getting across those bridges is going to be a little bit more difficult considering there's going to be complications in terms of gatekeeping going on. Will be pretty tricky, those vehicles hotly contested, I imagine. Vampire split uncontested actually over towards Primorsk, no one dropping out at that stage of the playing path that early on. Will not have any contest Vampire Sport Bishtas Sport-ын тавьж дөнгөж хүмүүс болт хийж байгаа. Victor Liquid энэ чи Sharkness-тай шоу үргэлж муулах гал явж байгаа хэрэг. Stand out on the battleground with a messy football. За TP яваад Bishtas-ын тоглогч руу шууд шүхнээс бонгод нь заатгаад ирсэн спрей өгөөд ихэлсэн. За баг сугаллаад машаалтай болоод ирсэн. Team Inco Bishtas Sport-ын тавьж мөргөд аваад ирсэн. Team Inco Nenobeta Squash Nenobeta-гийн хүү Bishtas Sun HP сугалаад авсан лагтлаасан Sun HP-г Squash мөргөд нокдаун хийгээд авсан. Үнэхээр ширүүн байна. Team Inco болон Bishtas Sport-ын тавьж айлхан нэг ноктайсан. За PC-г Squash дайрт багийн эхний элдэнэш point багтаа авчирсан бай тийм. He has a really good chance to actually take down the whole team. Like Zessi does manage to pop the reload there. I knew that these vehicles were going to be contested. I didn't realize it would be full squads contesting for a couple of these vehicles. Looks like that backup team comes through. Inco lose one. I think Besiktas also losing one. They will be able to res there as well. So both fully disengaging from this area. Team Inco багийн нэг тоглож хаалцсан. За цааш audition явуулсан Besiktas Sport-ын тавьтаас салаад явсан. Besiktas мөн их үерлэг интернет тоглож хаалцлаа. Considering their recent performances, which is a case of 2 games has made up the majority of these 54 points, that is slightly worrying, but something that does not worry me whatsoever and makes me very happy, in fact, is that tomorrow, December 5th, we will be seeing 2022 PMGC special. Guess normal хийгээд хийе гэсэн маань баярлаа. So make sure you get your hands on those whilst you still can, but
it is all back on this one right now, this match, this day in particular, where we'll be finding out exactly which top 5 teams will make it through the grand finals. Honestly, it is getting a little bit scary. We have much more info to go off from yesterday. And again, like I was saying with Inco, 2 matches make up the vast share of those 54 points they have. Now they could take a similar approach today, where they get 2 games and they're very happy. They see themselves secure towards the top 5. However, this is now the adaptation day. This is where teams have figured out what's going on, what works, and they will have looked at yesterday. They will looked of Inco's rotational paths, where they're finding these easy positions to get in towards the circle, where they're sending central as well, and maybe even looking to cut those rotations off, or even pick them up for their own. And Inco, although very good in the macro, decently good towards that eliminations, usually they do it where they are the 4-man squad. They're essentially taking HVP за бид нарт даваад ранк хавдаж DRS game-ийн 81 point-та ранкийг тэргүүлж байгаа бол Alpha 7 75 point-та, IT Sport-ын 64 point-та орол ранкийн 3 дугаар баримтаар жигсэж яваа. HVVP on that south. Абачичин ба амжилт IC гэсэн байна. Over on the military island, all the way on the south coast, Kitsune looting up on the docks down south. Potential for them to, I guess, like boat rotate, but it's more likely that they're going to just take that bridge on the western edge. Down one, central in apartments is a pretty powerful spot given the circle as it is. A lot of space on the north. DRS Killer Whitey rotation гэдэг явсан. DRS Gaming. Yeah, I think with the playing path as well, that's kind of a likely thing to have happened. In the house, high beard legs in the house. Амралтад байдагтаа сайхан өнгөрүүлж байна уу? A different call. If they'd known that the circle was going to head this far towards that northern side, they might have even taken all the vehicles they could, considering this lobby is very Өөрийн яриасуулаа гэсэн маань миний яриаг нь чанга байх хэрэгтэй та. Норма хийсэр баяртайгаар орж ирлээ гэсэн миний ганд болгоо баярлаа. Хамгийн ган чанга за энэ юм байхаа ер нь гинэ. You're not relying on the circles a lot of times. It still gives you a lot of loot. You get looted early as well. Game Lord. North George towards that 4-minute mark with absolutely. За тэгээд Team Inco Titan Big Run Raid Islands HVP Game Lord Down game Team Reject. За цаашлах юм бол LGD. За өшөөд ороос Bacon болон Vampire Sport-ийн тамирчид өнөөдөр бол давшин тоглолт хийж топ багта 5-та багтах тоглолтыг хийгээд шир үрсэлтээ нэг хийж гарч ирэх болоо гэж бодож байна да. Тэгээд get central. Баяр сайхан жандаа цацал оройм дээр орой сайхан үргэлж нөө амралтын өдөр орой мэндэ. Well, I'd say central. They're sort of on the outside of the center pack right now, but it's a pretty solid compound as well. Like nice sight lines out nearby to them. They'll have a lot of rotational opportunity ahead of them. Big Turn Misery гатар за Gambler Drops яваад өнгөрсөн Misery энэ noise cancel-тэй сууж байгаа. Spots game lord rotating past. За Drops ирээд мөрөгчтэй та. Гараад спрей өгөхөөс өөр арга үлдсэнгүй Misery. Хоёр тамирчин зэрэг шахсан Misery knockdown олсон. За Топас Night-ийг төмөрдөд өгөө 7777 төгрөгийн дэнээр шоож ирсэн маш баярлаа. Одоо нэшэлгээс нь тофтой баярлаа. Big Tron-ийн нэг талаач инхүү Game Lord-ийн дагалдсан байдаг юм. Hidden from these players as they came in, but there were so many sight lines into that building that it is difficult unless you are prone, in which case you have no real vision other than being able to hear the sounds of the vehicles rolling up to make that surprise play, then relying on the rest of the team to try and take some shots outwards. So for BTR Зинхүү ихний зоны шаха явахдаа 50 секунд хугацаалцсан байна. HVVP Sasnago Military Basing Fire талын гүрийн хүү гарч ирж байна. heading over the western bridge at the moment. Сайхан IC go гэсэн байна. Сайхан нормын шэрэг хийгээд ороод ирээ. Walk Cloud хайр амьдэрги мөхс үлдээ амьдэрги мөхс өх амьдэрги. Амралтын өдрөө та сайхан гүрэлж гинэ. За тэгээд манай ба залуучуудаас гоё төв талбай дээр жигсаад өөрсдийнхөө дуу хоолойг нэгтгээд өнөөдөр бол бас тэгж үндсэн баха. Одоо ч жагсаал бас үргэлжлээд их тэнгэрийн амд очсон байгаа юм байна лээ. Өнөөдрийн эхний 5 баг шууд PMGC биздэ гэж тэглэгээ авах эхний 5 баг шууд PMGC. Тэм учраас баг тамирчид бол үнэхээр хариуцлагатай чухал тоглолтыг хийж байгаа. Placement Center хаашаага за Расагийн зүүн тал руу буюу одоо бол School-ийн задгаа дээр Down game
баг тамирчид place-ны центр руу ороод ирсэн. IC Sport-ийн Ego 98 Sport rotation давцаа. За ирэг дээр байлдаа нэг хийх гээд тэн чи явж өнөдөө Зёл. Загсан Ego 98 Sport-ийн тамирчид талаас SP-г татарсан баха. Bigetron-ийн LGD Game Lord мөргөд ороод ирсэн. 4-3 дулааныг Game Lord-тай инхүү Bigetron хүний дотоодод нэг хийх болно. Game Lord-ийн Bigetron-ыг гадна талаас нь шууд галдаад эхэлсэн. Wow, Victory at Bigetron Liquid дээр орсон. За одоо Game Lord-ийн Game болол 2 дахь нокаут Zaxi дээр орсон. Wow, Jen Foster саалаа үлдсэн. Jen Foster хайргүй дайндээс. За яг Game Lord-ийн нэг талаа чинь ноксон. 2 дахь дээр нь дууссан байдгийн. Game Lord-ийн хүү дөрвөлтөнд шиг поинттай Bigetron Red Islands тиг гэлтэй 16 дахь байранд тоглолтноос гарч байна. Very central in the circle as well, and a powerful garage to be able to claim for Game Lord moving into those top 5. IC Sport-ийн ямар ч rotation салаад гүрээрээ ямар гараад ирж байгаа юм байна. Carlos Ziola Alex IC нар тоглож байгаа л хөтэй. LGD ясны полиныг уртлын колонг дээр позишнтэй за цаатлын camp дээр Alpha 7 бид нар тарагдаж байна. Almost saved by Narvalo, able to get a few eliminations here and there on board, which does pump up that totals a little bit. We saw that he got 10 points yesterday. Either way, if you look at that, a 10-point margin underneath them. 15 тимийн 58 доллар тоглолтыг цааш үргэлжлүүлэх болон Bacon Time Game Lord-ийн артлаас артлын мөг рүү граунд руу гараад ирсэн. Bacon Time дэс Game Lord-тэй байлдчих магадгүй маа. Тэд бол царигт орж ирж позишн эзэлсэн байгаа. High ground дээр ирсэн тоглогчид Game Lord гэтээ зүүн тал руугаа LGD Gaming руу анхаарлаа хандуулах хэрэгтэй болсон. Titan чинь тимэтийн Казахстан л гисэн байсан шүү дээ. Киргиз Казахстан л ах ямар ч байсан. Гомдорч оройм дөргий. Bacon Time. За Bacon-ийнхэн бол хамгийн сүүл буюу 20 оноотой overall ranking 16 дахь байранд дээр сүүл өмсгөж байгаа баг тамирчид. Багууд гиндгар андаа л гэсэн байна. Өнөөдөр бол бас хариуцлагатай тоглолтыг хийдэг өдөр шүү дээ. 6хан мапын тоглолт байна. Тэд нарт юу юунаас илүү оноо чухал байгаа. Отхон давж өдөр норма хийсэн гэж энэ сайхан норма хийсэн гэсэн баярлалаа. Ганцар оройм дөргий. IC Sport-ийн жижиг тулаашин дээр ирж позишн эзэлсэн. Titan IC Gallus за 2-2-оор салцсан явж байгаа IC Sport-ийн Плейсаныхаа таталтыг харах байх юм дэс. За цаашаага бүр ясны полианыгийн гүүрлөө центрлээ татсан тойрог болчлоо. Галас яалнаар мэдээж ясны полианы тал руугаа захлаа тойрогтой орхолоо гэж бодож. Ego 98 Sport-ийн Titan team дээр rotation зэрэгсэд орж ирсэн. Team Veject зооны центрлэгөөр Осакийн дунд дүрийг гараад хоошоо өгсөж байна. Хай оройм дөргий. Эрдэнэчлэн Батнасан хай оройм дөргий оройг сайхан гулж байна. За бүгдээр амралтын өдөр айдахтай сайхан гулж байгаа сте. IC Sport-ийн Кицгэнэ дээр Alpha 7 Mighty knockdown өгсөн. Mekyo Tix-ээр атлаас мөгөөд орж ирсэн. Mekyo дээр дахиад knockdown өгчих боломж байна да. Mekyo-г унгаад авсан. Alpha 7 Mighty-г маш амжилттай тоглож инхүү HVP дээр 2 knockout-ыг өгчлөө. За тэр дээд high ground-аас Team Reject-ээс тоглолтод оролцоод ирж магадгүй дээ. Карелагийн зэгөөсөн Tix-ийг нээд. За Tix Карела дээр knockdown өгсөн. Вау, гадна талаас Mighty гараад ирсэн. Mighty за HVP Magic ганцаар соол ирсэн. HVP нэгэнтэй дууссан байдаг юм. HVP тэг elimination point-тэй 15 дахь байранд тоглолтноос гарч байна. Ийхүү Team Reject-ийн high ground-аас доотлын camp басан тоглолтод бас анхаарлаа хандуулна. Alpha 7 багтаа 3 дахь elimination point-ыг авчирлаа. Ганц талга хайп оройм дэргий. За Team Reject-ийн зүүнд ороос Vampire Sport-ийн Росакас гарч ирэл Titan-ийн ясна Полиана бүр артлаар нь захлаад rotation хийгээд явж байна. Үнэхээр бас одоо Titan team Game Lord-ийн үед бол хариуцлагатай тоглолт хийх нь тодорхой. IC Sport-ийн Ziol энэ нокорсон smoke-лж байгаад IC Ziol дээр revive явагдаж байгаа юм байна. Either way for HVP it's just a little bit too slow and I think that when you're trying to crash a compound like that Бэштас Sport-ын тавьж ясны Полианыг уртлын апорт дээр жиж позишн эзэлсэн IC Sport-ыг харж байгаа юм байлгүй дээ. Ego 98 Sport-ын Unwon game-тэй зэрэгсэд ороод ирсэн. Vasakын зохиас Ego 98 Sport тоглолтыг цаашир Vampire-ийн модel хайр граунд руу гараад очсон юм байна.
Дээдлийн Harry Potter-ийн хөө позишн эзэлсэн. Ghosting Silver 6x single type-д явсан. Жолоо хай хөрнөг нөрөм дэргийг гүфт орио модератор гинэ. Чангууд нь унаж анда энэ боломж байж магадгүй л юм гэсэн манай алтан гэрлаги. За 3 цагны шахаа явагдаад ердөө 20 секундын хугацаа үлдэж байна. 14 тимийн 53 долооч тонжуулсан дагалыг царгуулж байгаа. Titan-ы хажуудаа Бишиктасын тамирчид гадарсан Zesi Sprayгод буцаагаад налуулсан Titan team Ясна Полоныгийн артлын одоо өндөр эргээрийнхүү позишн эзлэг гадарсан бол Бишиктас эсрэг талаас нь гарч ирж байгаа юм байна. Улаан морь мөгч бол оройн дэргийн манай топ финэ шүү дээ. За яг л Ясна Полоныгийн гүүр центртэй тавиг татхамж татаад байна. Titan team бол артлаараа гоё маш цэвэр позишнаас их орж ирэх юм байна. Ясна Полоны талаас IC Sport rotation хийх юм бол Бишиктас Sport-ын тамирчтай туулах байх. За чигээр явах юм бол Bacon Time-ын яг зооны цахаас инхүү тоглолтод оролцсон. Nigma Galaxy Vatov дуусаж байна. Дахиад үргэлжлүүлээд Sprague Inco Vitali юу гэж байна. LGD Gaming иргэн дагуудаа бас наашаа гадарсан. Гүүрний дагалт team Inco инхүү позишныг эзэлчихжээ. Team-ийн squash-таар нокдауныг өгсөн. Vitali бас нокорч хайлтай. Egon 9 Museum Danwani Fabian дээр нокдауныг өгсөн. Миний гой тайлбарлал манайх асуудлыг 5-5 дорноо гэсэн. За ах нь ирлээ манайх халаад өгөө амжилт хэлсэн мас хоцох хөө. Last day шүтээ гэдэг баг тамирчид байна. Галыг гаргана гэдэгт итгэлтэй байгаа. IC Zio Gamelord Akashi дээр ихний нокаутыг өгсөн. IC Sport яг Atlas Gamelord-ийн орж ирэх төлөвлөгөөтэй байсан да. Сая газрын энэ зураг дээр. User-ийн Nigma Galaxy Lord нокдауныг өгсөн. IQ тэр цаанаас улаагаад ороод ирж байгаа юм байна. Gamelord Nigma Galaxy дээр мөргөд ороод ирж байгаа. Gamelord Narval of Victor Nigma Galaxy дээр байлдах. Нэг хүний алдсан байгаа. IC Sport-ын багтаа ихний elimination point-ийг хийгээд авсан. Хамаадын уршаар нээдэг явуулна. 4-3 дүүлэг Gamelord-тай хийх хууртай Nigma Galaxy. За IC Sport-ын пас гой позишн дээр Camp Bislett ороод ирсэн байгаа юм байна шүү дээ. За энэ бол 3 багийн тулын хоорондоо алал өрнөх нь нэгэн тодорхой Nigma Galaxy Gamelord. За нэмэх нь манай IC Sport-ын. За цаанаас нь Bacon Time тун ойрхон замын цааталт Bacon Time харагдаж байгаа юм байна. Gamelord бол 4 elimination point-ийг хийгээд авсан тоглолтыг маш гоё эхлүүлсэн. Нормигэд ороод ирлээ. Өнөөдөр матчийг эзэмдээд өгөө IC Sport гэсэн байна. IC Nigma Galaxy Lord-тэй нокдауныг өгсөн. Lord-ыг дуусгаад авахаа. Гэхдээ айлд килээж аялуулж байгаа юм. За Egon 8-ийн IC Sport-ын килээж аялаад авсан байдаг юм шүү. 2 килтэй болох боломжтой байсан IC Sport. Blade Gamelord Akashi-гийн зүг мини 6x single type явуулсан. Наагур Nigma Galaxy Freak багт яваад өнгөрлөө. Сяманахан нормынхаа шэрүүдийг хийгээд ороод ирээрээ шэрээ хийгээрээ манахан байнгын үзүүлэн тавбод маань хилэлтгүй шэрээ хийж байхаа. Egon 8 Sport-ын тамирч дээр Blade дээр Vampire Fluke нокаутыг өгсөн. IC Sport-ын rotation-ийг цар руу орсон маш гоё зүг сонголт болсон. Gamelord Narval нокдаунтай олчлаа. Victor IC Sport-ын яг дээдлээ хайграндаас IC наашаа нээдэг явуулж байгаа Gamelord талраа. Egon 8 Goals Gamelord Akashi-г дуусгасан. Robs Victor хоёрт хойлохнаа болцсон. Бишиктас Enjoy LGD CC дээр нокдаун өгсөн. За IC Sport-ын зоргог нь гоё олцсон байгаа. Gamelord хоёлаа rotation хийгээд зорго орохоо шийдсэн. IC Sport-ын тоглогч дуусаж байна. За Zio дуусаж байна. LGD CCC-г алдсан. IC Sport 2 elimination point-тэй явж байгаа. Inco Vitali Gamelord Robs нокдаун өгсөн. Victor-ийн хүү Gamelord-аас ганцаараа соолоо үлдлээ. Vampire Schwefts Egon 8 IQ дээр нокаутыг өгсөн. Даасрын дэ what's up гэсэн бай. IC Sport за ямар ч байсан зааргаа гоё орж ирсэн. Harry Potter-ийн позишн олгоод эзэлчихжээ.
Team-ийн Baker ажиллаж Данваныхан усруу сэлээд аваад ирсэн. Egen Museum, Riven Club тэр Nether ногтааны өгсөн. Vampire Sport-ын Egen руу шахаад ирсэн. За Egen эндээс нь Fluke-ийн ногтааны өгсөн. Ghost-ийн Atlas, Schwebs-ийн DBS явчлаа. IQ дуусгаад өгсөн. Vampire Sport дөрүүлнээр шумаатай. Egen Sport 4 килтэй 14 дэх байранд дуусгалаа тоглолтноос гарсан. 13 тимийн $40 тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. DRS Gaming бүтэн сквадаар тайг захлаар ротейшн хийгээл яваад энэ цаадалчин гэдэг яанда DRS Gaming. Ягнуун Gaming 3 талж бол усан дотор сэлцэн явж байгаа. Place-ийн центр бол угаасаа энэ гүүр болсон. Baker Rose-ыг гарч харсан да. Titan PCX Alpha 7 Revoda ногтаан өгсөн. Alpha 7 ихний талж дөнгөж одоо л нокорч байгаа маань. DRS Rules OG Vampire Schwester ногтаан өгсөн. DRS Gaming зоон захлаад Team Reject эсвэл Vampire Sport-тэй тоглохоор ийхүү high ground руу гарч ирсэн. За DRS Gaming хэлнэтэд болмоор байна да. Тэг хүснээр болох ч юм уу ч юм. Delta Team Reject-ийн Rage ногтаан өгсөн. Justice дээр дахиад нокаут өгөхөд ойрхон Delta өөрөө гэтээ зөрөөд улаасан. Rules OG Rufenclan суглаад өгөх хэрэгтэй байсан да. Дахиад spray нэмэх хэрэгтэй байсан. Rufenclan дээш high ground руу Rules OG яваад өнгөрлөө. Зоона захлаад Team Reject руу шахаар шийдсэн болоо да DRS Gaming. Наалтаас Vampire Sport-ын хүн DRS тал руугаа гой байлж байгаа штэ. Inco Vitality Danwin Forest ногтааныг өгч байна. Team Reject-ийн талаач руу DRS Guarantee Mini 4x-тэй single tap явуулсан. Titan P6 Alpha 7 Revolt дуусгасан. Alpha 7-ийн 3 хүний бүрэлдэхүүнтэй үлдэж Бишиктас Enjoy LGD MVM дээр ногтааныг өгсөн. Nether-ийн ногтаан Delta ногтаан болцсон. Болох шахсан уу ганцхан шот очиход Delta нокрохоор байна да. Nima Galaxy тикэлтэй ангуудад байран дээр дуусаж 12 тимийн 37 тоглож үзсэн. ICIC Back-ны Noise дээр ногтааныг өгсөн. Rules OG нокерсон. Rules OG дууссан. Delta дээр дахиад нокаут ирсэн. Delta-г дуусгасан. Vampire Sport-ын DRS Gaming-ээс 2 тоглож хэмлэнэ тэгээд авсан байт юм. Killer Whitey Гянти тэр дахиад нокаутыг Riven Club гэсэн DRS Gaming нэгэнтэй дуусгах гэж байх шиг байна да. Гянти нокдаун бол DRS-аас Killer White-ийн ганцаараа соолоочтой өснөдөр хитэж байгаа тоглож хөвтөж байгаа display гэсэн Killer White-ийг мөргөөд гарлаа гэсэн чинь мөргсөн. За гэхдээ DRS Gaming 12 дугаар байранд нэг elimination point-тай дуусаж байна. IT Gatlas Vampire Storm-ыг дуусгадаас IT Sport-ийн 3 дахь elimination point-тай багтаа авчирсан байдаг юм аа. DRS унсан Alpha 7 гурлаа үлдсэн байгаа. Alpha 7 бол бас тойрог захлаад за гүүрээ тэр цаана ороод ирсэн л юм байна л да. IC дээр Bacon Time-ийн байлдаж байгаа. Noise net IC дээр орсон. За Harry Potter-ла Noise давхар нэтийг явуулаад IC дээр нокаут өгсөн шүү дээ. За хүнээ босгоод ирэх хэрэгтэй. Alex тэр Smoke дотроос Noise Respect өгөх хэрэгтэй байна. За 23 секундээр 5 цэнэ шахаа явагдаж эхэлнэ. Bacon Time шууд гол руу орж ирэх өөр сонголт байхгүй. Гол дотор Danwin Gaming-ийн тоглогчд байгаа. Ийшэл орж иж Америктаас өөр сонголт бэлдсэнгүй бололцоо. Bacon тоглогчдыг харж бас Inco Squash ирэг дээрээс олон ч хүнийг энэ усан дотор нокдаун хийх боломж байна. Өөслөг орж ирсэн өөслөг дуусгацсан баха. Ганц шот очиход өөсөл нокох байсан. LGD Suki Team Reject өөлөд нокдауныг өгч байна. Хаа чё. IC багны дуу хагалцсан уу? Яасан бэ? За LGD Suki-гаас маш амжилттай спрайсан. Гэтэ IT Sport-ын гол руугаа бас ротейшн хийгээл орохоор сур сонголт үлдсэнгүү. Bacon Noise Danwin Song нокдауныг өгсөн. Team-ийн Squash Bacon Noise-ыг унгаад өгсөн. За Bacon-ыг унгаад өгөх хэрэгтэй. Titan Axel Reject-ийн Justice нокдауныг өгсөн. Alpha 7 тэр хараа тоглолтод оролцохгүй. Гэтэ тэр зоорго ороод ирсэн. Тоглолтод оролцохгүй байгаад л шүү. Justice-ийн хүү Titan-ы TQ дуусгаж байна. 11 тимийн 27 тоглож тоглолтыг өргөжлөж байгаа. IC Gatlas амжаад гол руу гараад ирэх хэрэгтэй. Хүм Alex Atlas нь смоколж байгаа л гарна. За Suki эндээс бол харчж байгаа хаад IC. Alex яаж зоорго орохоо. Gatlas-ыг Vampire Revenclaw knockdown хийгээд авсан. Alpha 7 Titan team руугаа байлдаж байгаа юм. Alex explosion damage ууш knockdown болчлаа. За IC-ийн сингүү double knockout ирсэн шүү. Энэ гол дотор маш олон хүн сэлж байгаа штэ. Gatlas-ыг Team Inco Vitality дуусгаж байна. Team Inco-гийнхэн бол үнэхээр ашигтай тоглолт яг энэ гүүрний доотлын позишнаас хийж авч чадчих штэ. IT Sport-ийн 3 elimination point-тэй 11-р байранд тоглолтыг дуусгаж байна. Team Inco-с ус руугаа сэлж нэг тоглогчдыг харж инфо авчаал дахиад гарч ил спрей өгсөрөөгаад маш гоё зооны центрийг Team Inco бол эзэлсэн. Одоогоор тэд 7 elimination point-тэй тоглолт өргөжлөж байна.
Жанванаас өөсөл ганцаараа соолоо болсон. Биштас спортын тамирчид гүрний дээдлийн хай граундээс эргээсээ тоглолтыг нь LGD Suki болон YZZ нар үлдсэн. Биштас CC за Биштасийн нэг LGD гейм рүү байлцсан. Теменко Витало Бекний арм стайлер дахиад нокаут өгсөн. За Бекнаас хоёр талаарч Noise ISIS хоёр л үлдэж байна. Гүрний доотлоос Теменко ч үнэхээр сайн тоглолтыг хийжлээ шүү. Playing around that bridge. Besiktas though, they know where that is. The nade over the top from Zessi finds the high ground knock and LGD. So Vampire Ruin Club багасаа соолоо үзсэн. Vampire Sport-ын 9 нэшн point хийсэн. Vampire-ийн өөрсдийнхөө rank дээшлүүлээд явж шүү. Гэтэ тэд бол 25 point-аас одоогоор 9 нэшн point хийгээд авцсан. Дахиад гол тагаа таларч руу спray өгсөн Ruin Club зооны захаас. Might not get a huge amount of placement points here, but any team that he can remove is good news for him. Still has cover from the rock, but Besiktas will have clean lines of sight to this direction. Фэнклаа Биштасын 3 тамирчдын инфог авцсан байгаа. За тэгээд соло тоглогчтой зооны захад урталтаа бас Данманы Ozil, Bacon Time, Noise болон ISIS Game-ийн Victor нарыг харж байгаа. 26 секундээр зоон шахнаа гэсэн чинь Фэнклавыг Биштас enjoy дуусгаж Vampire Sport 9 нэш point-тай 10 дахь байранд тоглолтыг дуусгалан Биштас хоёр талж гол руу орсон. За тэгээд өөр сонголт байхгүй юм байлгүй дээ. LGD Gaming усаар салж гарч иж байгаа тоглогчдын тоолгой цохох юм бол spray хөт биелэн. Team Rejects Regi. За багийн тоглогч тамд хоёулаа үлдсэн байгаа. Өөсөл рүү YZZ-г нэт Bacon Time хоёр тоглогч эргүү гарч Team Inco-тай байлтна. ISIS-ийн дээдлээс нь YZZ spray-го нокдаун хийхэд ганцхан шот үлдэнэ. ISIS-ийг нокдаун хийжлээ. YZZ. You know, Game Law's going to live for a little bit longer. They're the solo team apparently, and this is good news for them. 6 eliminations, get maybe further into top in terms of placement points. Inco already, you know, clocking in at 9. They get the majority of the work done towards that first hour of work, and then they just. Titan team full squad-ээр явж байгаа нь маш сонирхолтой. Тэдээс голын анхлын Harry Potter дээр их позишн нэгдэлсэн байсан. Хажуу талд нь бол Alpha 7 байгаа. За Alpha 7-ыг манайх яаж гиндаж байгааг харж байгаа хаа. Үнэхээр аимшигтай гиндгар тоглож байна. This is where Inco can really put the hurt on and sweep up a lot of these points. 8 eliminations already. Mafia зэдэр ногтаа нөгч боломжтой 2хан шот өгөх байсан. Dar Rage дуртуул үлдээлээ. Alpha 7 За тэдний позишноос гоё осон ойр хавьд нь ойрхон баг тамирчид бол байхгүй шүү дээ. Эцсийн мөч хүртлээ гиндахад ч боломжтой позишн дээр орж ирсэн. LGD Vice-с хаалаа үлдэж байна. Биштас Vice-ийн нэт Vital дээр нокаутыг өгсөн шүү. Дахиад Vice-ийн нэдийг болох юм Baker-ыг бас туулгах боломжтой. За нэдний range давсан. Эргээрээ ханаруулаад өгмөр өн YZZ босгоод ирсэн хүмүүсээ YZZ нээтэнд болол онгож чадахгүй. Виталик гарч ирээд спрейгод YZZ дээр өөрөө уулаагаад дэше китиг дарахаас өөр сонголт үлдсэнгүй. YZZ Виталик дахиад нээтэнд явуулчлаа. Виталик дуусгаж LGD Gaming багта 5 дахь нэшн point-ыг авчирч байна. Тэд dominating kill-д хүрсэн. Бишктасын тамирчид за тэгээд Alpha 7 дээр эцсийн мөч хүртлээ тойрог татчихлаа. Alpha 7 тайртай байгаа юм байл хөдөө play санчин. Mighty Team Rejected Rage нокдаун хийсэн боловч Mighty-г Titan агсаар нокдаун хийжлээ. Titan 6 дугаар байран дээр одоогоор тэд 54 point-ыг авцсан явж байгаа. Titan Alpha 7 мөрөхөөсөр сонголт үлдэхгүй л дээ. Titan Alpha 7-ыг мөрөгжиж линхүү позишныг авна. Тэд тайртай байгаа. Mafia-саг улаалгаад авсан punch and jump shot гоё болж ирсэн. Mafia-саг гэтээ punch дээр нокдаун хийсэн. Titan PC-г садалт байгаа. За Titan PC-гс бол гоё буудалтай тамирчин да. Гэтээ эсрэг талаас нь Карелагаад ирсэн Titan-ийн өөр сонголт байгаагүй шүү дээ. Team Inco 8 нэшн point-тэй 9 дугаар байранд тоглолтыг дуусгаж байна. Биштас бага 4 нэшн point-тэй Alpha 7 багаараа 5 kill дэвсэн. Биштасын Son HP руу Titan TQ spray явуулсан. Dan 1 game-ийн kill-тэй 8 дугаар байранд унсан бол
Араас нь 7 дугаар байранд Bacon Time нэг elimination point-тай унаж 6 дугаар байран дээр артлаас нь Game Lord-ын таймерчд тийм Reject нэг киллтэй унаж байна. Зяд 5 дугаар байран дээр Game Lord 6 elimination point-тай явж байгаа унсан бол 4 дугаар байран дээр Бишиктас e-sport-ын таймерчд дууссан баха. 5 киллтэй явсан байна Бишиктас e-sport. За ингээд хоёр тимийн дөрөв талаач Atlas 7 Strike Titan TQ суулаа үлдэж байна. Atlas 7 надад тэгээд хүний хэлэлтэд шууд TQ руу шахаад явчихна да. LGD 10 elimination point-тэй 3 дээр унж тоглолтыг дуусгасан. Инх чи хаа ором дэргий. Зэйхүү өнөөдрийн эхний map дээр Atlas 7 check the trend. Тэдний хүчийг эзнэр overall rank-ийн 1-р байрлал гарах боломжтой болсон. I really like this though because it completely ties into their interview to what Revo's been talking about, which is a case of towards the beginning of their games of the last chance, they were struggling a little bit getting towards the center of the circle, playing on that northeastern edge a lot of times. They're an edge team just like HVVP. However, they were mentioning that they want to get a little bit more aggressive with their positioning, get into a spot where they can find it and not have to just think to themselves, right, we might need to scout this position before we go in, make sure it's fully ensured that we can grab it up. So instead, this time around, it's a case of we have to fight HVP for this spot. We're going to send directly in there and we will just challenge out any other team for this position because it is the game-winning spot. And HVP and both Alpha 7 understood that it could have gone either way. За тэгээд ямар ч үсэн эхний мавтер бол e-sport-ын чиг харах идэж чадсангүй. Ер нь бол зооны таталт маш аимшигтай татсан. Тэгээд Harry Potter-аас цаашаа зоороо орох гэж гол руу явж явах зандаа л ерөнхийдөө rotation дээрээс explosion damage авч дуусгасан тоглолтыг. Өнөөдрийн 6 map-аас эхний map-ын тоглолтыг бид хүн хүлээгээд үзсэн. Юуны дуу чангана гандуулга хэлээрээ. За одоо суларсан артлын YouTube-ийн game sound-ын дуу чангаагаа бол одоо суларсан баха. Хийсэн штэ, хийсэн гандуулга. Монтон бозоо хийсэн. Ямар хоол хийсэн бэ гэнэ. Ийм царайтай хүн байд юм уу гинэ. Тийм шүү дээ. Би ч нэг ийм хүү царайтай хүн байдаг шүү дээ гэж. За e-sport-ын доошоо ямар ч байсан бол ранк бол унасан тодорхой. Болта орой минь дүргээрээ сайхан гүйлж нэ дорч тэрэм хаа орой минь дүргий. Багуудыг чанга байна гэсэн юм аа. Тийм үү юу. Гейм сан зүгээр байсан юм уу би багсаж масаад байна. Буруу зүр уншсан байж штэ. Би ч яа дан вэ. Нэг л тийм амар тогтворгүй байх ч нэ. За тэгээд амралтын драйттай сайхан өнгөрүүлж байгаас та манайхан талбай орж жагсаал цуглаанд дуу хоолойгоо өргөцгөөснөө мэдээж очсон хүмүүс зөндөө байгаах. Map-ийн тоглогч шиг харагдаж шүү хаахаа гинэ. Map-ийн тоглогч шиг харагдаж шүү гинэ. Юу гэсэн үг вэ? Би яагаад map-ийн тоглогч шиг харагдтыг юу? Map-ийн тоглогч гинэ. Даас нэндээ хөөрхөн юм байна шүү гинэ. Даас ама батаршаа орой мэдээ. За манай live stream дээр Caster Monzo Fish дээр анхудаа үзэж байгаа хүмүүс байхан бол live stream дээр мэдээж манайхан follow дорч бидэнтэй нэг дээрээ дараа нь live stream өөрсдөө чадах чинээгээр боломж нөөц болцоороо share хийгээрэй гэж үргэлж би чинь бас та бүхнээсээ хүсдэг шүү. За дараа нь бол YouTube хуудсан дээр YouTube channel дээр үзэж байгаа хүмүүс байхан бол YouTube-ийн channel дээр ихлээд subscribe дараач бас YouTube хуудсан маань дэмжээрэй. Тэгээд live stream болон cast тайлбар тань таалагдах юм бол энэ шиг хэлгэж урамшуулах боломж байдаг шүү. За тэгээд ямар ч үсэн хэрэг хэлтэнүүдээ хэлчлээ. Мөн зөө IC chicken идвэл бүжиглэх юм уу гинэ. Ertka Pro хаа оройм дэргий. Царай бол гаалгаал төмөр гинэ. Хөлдөг шахсаал гэж би юм дорж алтан уяг за тэглгүй ах өнөөдөр бас талбай дээр бас нэлээд хүүтэн байсан юм шиг үлээ хүмүүс бол бас насаа цартаа наасан л. Гэхдээ тэдний гоё
хүсэл зориг тэмүүлэл өөрсдийнхөө төлөө тэмцэж байгаа тэр сэтгэл нь бас өөрсдийг нь гоё дулаацуулж ирсэн бахаа гэж найдаж байна. Их тэнгэрийн ам орсон харин их тэнгэрийн ам орж байгаа сурвалжлагуудыг би түрүүн үзчихлээ. Тэгээд хамгийн харамсалтай нь одоо тэгээд хоёр талаас нь л үзэхэл асуудал байх л та. Цагдаагийнхан бол автобусаар ирээд их тэнгэрийн ам дээр угаасаа хамгаалтанд гарчиж байгаа юм билээ. Тэгээд ажиллаа хийж байгаа нэгдүгээр тушаал авцсан тангар өргөцсөн цагдаа нар ажиллаа хийж байгаа арднаас ар гэр нь амьдарч байгаа. Нөгөө талаас арах юм бол бас ард түмнийхээ талд ороод бас тэмцэхстэй байсан ч юм уу мэдгүй юм тэгээд Батлер орой мэд гэсэн байна. Орой мдэргийн хөөх юм дурлаа гинэ. За юугүй. Нийт хитэн товтой болж байна гэсэн байна. Зөндөл товбод байдаг штэ. Ийм хүү царайтай гэж юу гэж юм бэ? Өөлгөн гэж аа гинэ чи яа. Салаахт үзэж байна. YouTube-ийн Game Sound байхгүй байна гэсэн байна. Баатар хууртнаас YouTube-ийн Game Sound байгаа зү. Манайх YouTube дээр үзэж байгаа юм зөндөө байгаа да. YouTube-ийн над руу комент өчөөд ороод дээр YouTube-ийн sound дээр зүгээр байгаа зү. Даас юм батааш хил дээрээс үзэж байна гэсэн мэн. За дарахын хэлмэн тайван байх болтугай гэж шатхан дааж өгдөр бүжиг хэвээрээ юу л гэсэн байна. Ажлаа тараад явж байгаа шүү бро гэсэн мэн Эрдэнэжлэн Батнасан. За тэгээд бууц хөвчээд харахад л дууцсан байдаг шүү гэнэ мөнхөрд нь. Эцсээ хүртэл үзнэ гэж намраа баярлаа. Талбай дээр худ попперсон гарын аманд нь салаавч хийсэн маргааш цагдаа дуудагцсан гэнэ хүүтэн тийм үү. Манайхан цуглахтаа юм хөцөцтэй баймар санагцсан л гэж байна. Гамбата залбаасынхаа хоёром төргий юу болж байгааг найзын спортын ямар ч ихний мэпэн тоглолтоор хийсэн. Насаа жаргал хоёром гаж гэсэн байна. Насаа жаргал ширэгээд ороод ирээ. Минийх гацаад байна уу мөнзөө чинийх гацаад байна. Минийх гацах хэсгүй дээ. Минийх одоо гацах хэсгүй дээ. Гацаад байна уу? Миний гацсахгүй шүү. Сайн орой мэнд мөнзөшка минь миний Монголын сайн явахт нь магтаж муу тоглоход нь муулдаг ахын дус анд нөхөр минь нөхөд минь орой мэндэ гэсэн байна. Явах бол орой мэндэргийн ярах бол ямар гоё нэртэй юм бэ? За тэгээд ийм гоё нэртэй хүн чинь маш олон ширийг хийн үстэй гэж эрхэм бэлэг эрхмээ хаа яана гэсэн байна. Арайгиндээ сайн байна уу? Амралтын драйттай сайхан гөрүүлж нэг хичээл намаа хийсэн биздээ магаш боллоо. Шинэ лангийн эхний өдрийн ажил хичээлийн цаг эхлэн шүү дээ. Туяд цагаан бол та юу болж байна гэсэн байна. Яаж ч ихний мэпэн тоглолт дууссан. Одоо 2 дахь мэп эхлэх гээд 3 минутын дараа 2 дахь мэпэн тоглолт эхлэхэд бэлэн болох гэж байна. За тэгээд ямар ч IC спортын бол ер нь бол зооны хэцүү байдлаас нөхцөл байдлаас сая өмнөдөө бас орлоо. Уг нь бол тэдний эзэлсэн байсан Harry Potter бол нэлээд гоё позишн гэж би харж ирсэн. За тэгээд overall ранкийг харцгаа Alpha 7 98 поинттай болж энэхүү ранкийг тэргүүлсэн DRS Game-ийн 83 поинттай IC Sport-ын 3 дахь байраа маш гоёор 68 поинттай хадгалж байгаа юм байна. Би бол цаатлаас нь дээрэс нь Team Inco гараад ирэх болоо гэж бодож ирсэн. Titan Game-ийн Team Inco бол артлаас нь нэгчил яваад. За тэд бол 3 дахь байрыг хадгалсан тоглолтоо хийчихжээ. HVP 9-р байран дээр Vampire Sport-ын бас сайн тоглож дэше байраа ахиж 13-т ороод ирлээ. Vampire бол 15 дахь байран дээр байсан баг тамирчид шүү дээ. Bacon Time энэ удаад 16-га хадгалсан тоглолтыг хийчлээ. За тэгээд одоо дахиад бүхэл бүтэн 5 мапын тоглолт үлдэж байгаа учраас оноо бол яагаачгүй юу ч болж болно. Оройн талбай дээр даарсандаа бараг бүжиглэлээ. Төдөө кастер бүжиглэн нэстэй л гэж байна. Сөрөг хуучин хүчин иргэдэг уртаа барьж их мэдлийн араас явж байгаа шүү дээ. Задлаасаа бодлохоо бодолтой байгаараа хамаагүй намирваа л гэж байна. Маш гоё хадгалж байна шүү гинэ. Ойлголоо манай модератор эмнэлэг дээр бас хүн сахиж байгаа юм байна. Манай мөнх 2 дөрөв модераторын өмнөөс ажил хийн байгаа. Шеэр хийж группүүдээс хөөгдөд л явж байна гинэ. Насаа жаргал норма хийсэн шүү гинэ. Баярлаа. Ганц огт төмөр пүрөө заглаадаг дивсэдэг IC гэсэн байна. Зөвхөн IC таад багтах нь тодорхой гэн амрамаараа тэлгүй ах уу. Бид бүхэн мэдээж IC спорт бол бүрэн дүрэн ихтэлтэй байгаа. Бүрэн жаргалж Улаанбаатар мөнзөө гэсэн байна. Орой өдөр яруу сайхан гөрүүлж гинэ үү? Шеэрэгээ дараад ирээрэй гэж. One of the top performing teams on Erangel as well. We didn't see them do anything in the last game. Didn't see them do anything in day 1. So the reason I'm focusing on these teams, they're at the very bottom and they need to perform and they need to do it now. Otherwise, their journey is done in the PMGC. Well, looking at your picks, Maxman, I can see a certain team in there that you said you would not predict. Саний тоглолт дээр Erangel map-ын тоглолт дээр бол team Alpha 7 дээр бол заа үнэхээр бүр яста бурхны зураг гэдэг юм үнэхээр хайртай татчихлаа л да. Alpha 7 бол тэр позишнээс 1 метр холдсонгүй.
403-т байсан 350 руу орж ийн хаахаа гинэ. Хаямжил стар гинэ. They're still in a position where they can compete. They're still playing in a position where they can be in the top 5. And as we know, Jason, хийсээ мартах гэж байна шүү мөн зүг нэ. Окей. За, шэр хийгдэлт баярлаа манайхаа. За, ингээд хоёр дахь мапын тулаан эхлэх гэж байна. IT Sport-ын да өндөр амжилт хүсье. За, бүр цаашлаад сөөдөж бүсэд төлөж оролцож байгаа Egon 88 Sport болон DRS Gaming-ын да бас нэг амжилт хүсэж хэстэй. За, тэгээд тоглолт эхлэх гэж болж орсон байна. Би нэг юм бас дотоод миний царай чинь нэг санаадад байсан чинь гэрлээ асууад байсан байна. Нэг ийм л болчоод байна да бич. Imagine being so lame that you have to get Maxman to do your throws for you. Тийм what is going on? You know, I particularly liked when he stumbled trying to get Max to throw to us in the first place. And then Max was just like, you know, take it, boys. And we did. We took it off his hands. You know, now we'll take the pressure away, and we'll have to sit back here and watch for 30 minutes as some of the best teams of the world are going to get cut out. You know, we're not seeing a lot of these guys going through over to the grand finals. 11 teams will be leaving us now. A lot of these teams are fan favorites too. I don't think there's anyone here in this PMGC stage that no one's cheering for. I think everyone's cheering for these teams. I'm passionate about all these teams as well. There's so many cool and interesting step-ups in terms of performance, in terms of gameplay, so many separate regions. I think this is one of the most inclusive PMGCs we've seen in a long time, with a lot of different regions finding their star power, finding those members that can operate on that world stage, which is so cool to me. And I think that a lot of that comes down to just the format. Сингад онгоцны чиглэлийн палагаас баруун цах руу онгоцсон нисэж өнгөрч байна. Насныхон мартаж санаадгүй үстэй л гэж байна. Насаад баларч байна уу л гэж байна. Топот маань ядаж хэрэгэд байвал зүгээр санагдаад байгаа юм да л гэж байна. Чи өнөөдөр сайн бүжиглэрээ хөөрхөн ахын дүүгийн бүжигл энэ багт хинээрэх шүү гинэ. For this best, I will go ahead and say it, the best PMGC we have ever had. With Northern Circle as well, it has been chaotic, particularly with that last Angle 2, and these teams, these players have had to deal with some very awkward scenarios and have dealt with them admirably as well. We've seen a Northwestern Circle before, blank, it was HVVP's game. They couldn't have it at all. Placement Center, the water treatment character field. Цэнтэй татаж байгаа юм байна. Баг тамирчид бол ерөнхийдөө ихэнх баг тамирчид газар нутгийн урд эргээр буусан хоошоо бол бас нэлийн хоолын зайнаар ротейшн хийгээд явах төлөвтэй болчлоо. I feel like this is a team that would be so disappointed not to see in the PMGC finals in Jakarta. It wouldn't feel quite right to not have them there, and they're currently in 9th place. If we shut it down now, Inco far ahead of them. Well, I mean, this is what I'm saying, that there's so many teams that we would lose that you would be hesitant to see not go through. And the thing is in the top 5, all of these teams, I would 100% support them going through to the grand finals. I would also be 100% sad if we didn't see the likes of BTR, HVP, Damwon, Reject, VPE, Aegon, Nigma, Bacon Time, Besiktas. There are so many teams here. You just name the whole table. Honestly, all of them. I would be so sad to see all of them go out. So every time someone bumps themselves up into the finalist position towards that top 5. Хойтлынхын гадаад кастинг дог алга болгоч ирсэн байна. За нэг юм тайлбарыг хэмзүүтэй болов. Энэ тоглолт live streaming YouTube дээрээс би шууд каст давхар хийгээд тэгээ та бүхэнд дамжуулж байгаа учраас YouTube дээрээс нь энэхүү гадаад каструудын дууг ч юм уу алга болгочих юм бол ямар ч ген саунд нь бас дагаад байхгүй болчихно. Өөрөөх юм бол баг тамирчдын хөдөлгөөний дуу, за буурны буудах дуу, машины дуу гэх бүх дуу кастынхаа дуутай хаагдчих учраас энэ давхар нөгөө цаана явж байгаа кастинг дууг бол тусгаалan хаах бол боломж байхгүй байгаа шүү. Тэрийг бас манайхаа ойлгоорой. They're one step behind you, don't worry. You'll be you are the pretty cool happy with that. Exactly. You are the cool cat indeed.
За Titan team-ийн 67 поинттай IC Sport-ийн артлаас нэхэж байгаа. Team Inco 63 онтой 5 дугаар байран дээр явж байна. За тэгээд одоо Bigetron Red Alliance-аас доошоо буюу 49-с 44 хүртэлх энэ Bigetron HVP, Danwan, за Team Reject, Besiktas, Vampire Sport-ийн тамирчтай байвал бас ширүүн тулаан өрнөж дээшээ гарч орлого хийх баха гэж бодож байна. Эхний 5-д орохгүй бол тэгээ шууд гэртээ ярина. Топ 5 баг л цаашаа 23 оны 1 сарын 6-наас 8-нд болох Grand Final-ийн тэмцээнд оролцох эрхээ авч байгаа шүү дээ. 63 points, 9 points found that last one. Usually for Inco, they're looking for a big game in terms of, we're nigh on the 20 to 30 point mark, which really does see them safe. 9-point game, that's underneath the average that you would. Бэлгүй араас өнөөдөр бол 2 дахь өдөр буюу сүүлийн өдрийн тоглолт явагдаж байна. Тэгэхээр сүүлийн 5 мафийн тоглолтыг одоо хийж байгаа гэсэн үг. Бид бүхэн сая Wrangle мафийн тоглолтыг хүлээн авч үзсэн. Boycon time. Уг нь бол Beacon Time-чтай League Stage-ийн тоглолтын дээр маш гоё тоглолтыг үзүүлдэг. Ер нь бас дөөлтэй гоё ордог багтаа. Тэгээд энэ удаад бас сайдар тоглолтыг үзүүлж чадахгүй байна. Which city on Sanko has a drive running through the center гэдэг Painan. Лам янжим пүрүү PUBG тоглож байгаа юм уу гинэ. Alpha 7 алж байдаг шүү л гэж байна. Өнөөдөр ураад өгдөг өдөртөө IC мэндэ гэсэн мал хамжаа бомирдно. Михаил нэг би бодол бий гэдэг шиг манайханд л бодол байгаа хөө итгэлтэй байна. Топ 5-та багтна гэдэгт нь бол үнэхээр 100% итгэлтэй байгаа шүү. We saw IHC absolutely being dominant in terms of that position with 90 smokes thrown over the course of yesterday, which is a lot going through there, which is nice to see. Гэмлэр нарвал ажиглаад Danwan-гийн тоглогчид rotation нэгээд ер нь бол early game дээр маш олон баг тоглогчид хоошоогоо бие зооныхоо центрлээ орж ирж байгаа юм байна. Danwan Gaming яг Гэмлэрийн low ground-ийн компаундыг эзэлсэн. За эндээс Danwan-ийн Гэмлэртэй байлдчих магадaltaй. Danwan Force Deadly High Ground руу гарсан. Again, very central, very early. 6 minutes into the game. On Miramar as well, to get to a central position, that's really quite snappy. It means you would have left your looting location in that 5th minute. And if you dropped out late as well, I mean, you're going to be fairly minimally looted. So a lot of teams getting out of the way. But look at that, level 3 helmet, level 2 vest, level 2 backpack. Pretty decent on those meds as well. Game Lord seem like they've managed to find a good spot. Absolutely. HVP on the other hand up towards La Cobreria decided not to head down towards Crater Fields as of yet. With this being further out towards that eastern side, I think that for HVP it's more of a priority to them right now to be picking up loot in the early game towards that first 7 minutes, get themselves nice and geared rather than trying to take at that ridge side. Dynamic Sport. За тэд 30 поинттай overall ranking 14 дугаар байран дээр явж байгаа баг тамирчид байна. За Beacon Time бол high ground руу гараад ирсэн. Could be a very hard eastern shift on this next circle, in which case that ridge side doesn't become very valuable anymore to you whatsoever because you have to come down. Alpha 7 ирхээ авчихсан юм шүү дээ гэж мөхтөлөг нэргүй. Alpha 7-ийг ирхээ авчихсан гэж бодхоос илүүтэй зүгээр харж ямарл байна л да. HVP шиг адилхан free down хийгээд чөлөө туналт хийгээд доош орчих хин ч үгүйсэхгүй. Гэхдээ тэд бол одоо энэ ранкийг хадгалах тоглолтыг хийгээл тоглолтод л үнэхээр амар гянгар оролцож байгаа. Сая ихний map дээрс бид бүхэн харсан шүү дээ. Besiktas-ын тамирч Bounty High Ground-аас за LGD Gaming rotation нэгээд орж ирсэн. Towards those eagle perches that HVP have been taking up so often. So changing up the pace, changing up the game. Твэт цагаан бол дайци амжилт winner chicken dinner гэсэн комментиг үлдээсэн байна. Unique Slayer IC chicken харъя гэсэн байна. За манай YouTube-ийн үзэгчдээс комментиг үлдээж байгаа харагдана. Like the middle of the two craters, right? In those ridge lines. Maybe it's something that they've learned from yesterday's games against Bacon Time. Ertka Pron IT winner chicken dinner гэсэн. За Besiktas enjoy гэлж CCC дайраад knockdown хийчлээ. Besiktas-ын 3 тамирчид за захлаад явж байгаа LGD-тэй байлдах уу хүнээ эсвэл тэр чигтэнд хаях уу гэдэг сонголт үлдсэн. Besiktas-ын цаашаа налчж байгаа юм байна. Замдаа машины нохолдоод бүр явж өглөө. Зэси саана HP explosion damage орж нокорчих үедээ. Машин бол уулан болцсон дахиад яа хилж дуусаагүй артлаас нь MVM
Хоёр талаархтарын хүн explosion damage-ээр double knockout-ыг өгж амжсан. Бишигтаас e-sport-ын таймажид тун харамсалтай rotation хийжлээ шүү. LGD Gaming YZC багта first blood-ыг авчирсан. Шэригээд дахад байж гарч ирэхгүй маа л нүрлатар. Жаргалцын жаргал амжилтаа гэсэн байна. Балар сайхан байр оройм дэргээр амралтын өдөр айдахтай сайхан гүйлж байна. За IC Sport-ын lag coverage чиглэлээсийнхөө rotation хийж орж ирнэ. За rotation пал сүүлдэж орж иж байгаа. Гэтэ зүгээр DRS Gaming талаартыг харж байгаа Tyro Broncos одоо л rotation хөдөлж штэ. Энэ бол хоёр дахь цааны шаха Blue Zone шахагдаж эхлээд өртөө 9 секундын хугацаа үлдсэн байна. Vampire Sport за team reject rotation-оор үргэлжлүүлсэн. Цаг Minko Vampire-ын зүүн дагавар rotation үргэлжлүүлээд явсан бол энэ ч team reject-тэй Ego 9 Sport-ын байлгад бэлэн болчихжээ. Ураад галыг хасаад өгөрөд үнраа л гэсэн байна. За тэгээд бацаж болохгүй байгууд доогоор зөндөө байгаа штэ мэдээж. Ego 9 Sport-ын Team Reject-ийн Divine болон Regional тиймхүү байлдаа нэг үргэлжлүүлсэн. 4-2 юм уу да Team Reject-ийн 2 таймч нартлаас нь rotation-ийг нөхөж орж ирж л байгаа юм байна. За тэр болтол хүлээж байгаа. Team Reject-ээс Ego 9-тай юм. Нэгэнтэй бол үүсгэн тодорхой. Duel-ээр IQ-гийн spray маш амжилттай орсон. За одоо нэг нокыг өгсөн Ego 9 Sport-ийн маршаа шахчих хаа 4-3 дуэл. DRS хараа зөв юм аа л гэж харин манайхан харж байгаа DRS Gaming. Тэдний тоглолтын хэв маяг бол яг нэг иймэрхүү л өрөндөгтэй. Vampire-ийн Team Reject болон Ego 9 Sport-ийн таймерштын дайн руу анхаарлаа хандуулж Revenge Club Mini 6 access single tab явуулсан. DRS rules of G машинаас knockout унаж байх юм хөөрхөн та. За, Team Reject-ийн ямар ч гэсэн нокко босоод ирсэн Ego 9 Sport-ын буцаад warehouse руугаа татчихж байгаа юм байна. Send them over towards that compound that I8 moved themselves into towards that warehouse side. Alpha 7-ын карьерлыг хажуудад LGD Gaming орж ирсэн. Alpha 7-ыг л одоо эхний ээлжинд дэлгэнэт болгож авах хэрэгтэй байна. Тэд 98 поинттай инхүү overall rank-ийн 1-р байраар явж байгаа баг тамирчид. Titan Sport. За Titan-ын бол 67 поинттай мөн адил 4-р байран дээр явж байгаа. Бас л хариуцлагатай тоглолтыг хийх ёстой. They're trying to hold out two zones. Could be dangerous for them with teams maybe wanting to come down towards that area. 8-7 on the other hand up towards water treatment. Very high ground already achieved on their side. IC Sport-ын lag coverage-ийн чиглэлээс орж ирсэн. За урталтаа бол HVP баруун талд Danwan Gaming-ээс тооцсон бол одоо тэд бол цэвэр позишн дээр байсан. Гэхдээ Playzone хассан дэдэл патрон руу уршаа татчихж байгаа юм байна. За одоо бол маш гой тоглолтод үргэлжлэнэ. Зааны гадна талаас орж иж байгаа баг тамирчдын rotation давцсан. Дээрээс нь зэрэгцээ байсан позишныг зэлсэн байгаа Ego 9 Sport болон Team Reject-ийн тоглогчид хоорондоо байлдаж магадгүй. За эсвэл зөвхөн цаана эртгэн центрлээд орж иж магадгүй. Bacon Time-ийн хамгийн түрүүнд хасааны дэл патрон руу rotation хийж орж ирж байгаа. DRS Gaming зооны цахаас DRS Gaming одоо ардаа 3 дахь цаанаар шахаа явагдаж эхлээд 20 секундын хугацаа үлдсэн. Дуусгаад 20 секундын хугацаа үлдсэн байна. Тэд зүгээр Blue Zone-тайгаа уралдаж цааргаа орж иж тоглолтыг хийх болно. Ийштэй шинийг хараад ах юу яах вэ? Одоо тэраа дурандаа адал зүгээр ойроо тхэн амтан байна үгүй юу гэж байгаа цаадал чи явах гэж байгаа штэ. Зайци винэмнэ чикен динер болгон донаттай алаад ураад өгдүүнараа дэмжээд дэлгэцнээс хөндөөрөхгүй буудан дээр байрлаа эзэлчихлээ гинэ. Хаги. Отгон орой минь бүгд IC антаа гэсэн байна. Зон үнэ хашаандаа л гэж. За гэхдээ зүгээрээ тэд тоглолтыг хийгээд ямар нэгэн байдлаар зон руугаа ороод ирнэ би бол санаа зовхгүй байна. Game Lord эсрэглээс Vampire Sport-ийн Danwan also explosion damage-тэй knockdown-аас LGD Gamer Danwan-ын мөргөж орж ирсэн. За маш харамсалтай болж байгаа. CCCMV хоёулаа knockdown-тайгаа хоёул ингэ чичээд сүнг дуусгаад авсан. Гадна талаас сүкийн шахан Forest сүктэй knockdown өгсөн. Вау, Danwan-ын чинь за гэхдээ хоёр талаач хоёулаа улаан штэ сүн. Also за улаан талч дээр Vice-ийг ганцхан шот очиход knockdown өгч штэ. Vice-ийг өөр ингэхдээ улаалгачлаа. Danwan-ын чадсангүй. IC Sport Game Lord-ыг мөргөд орсон. Danwan 3 elimination point-тэй тоглолтыг дуусгаж байна. IC Sport-ын за Game Lord-ыг дуусгаад авсан байлгүй дээ. Game Lord-ыг дуусгасан байх тийм байна. Game Lord ticket 14 унж IC Sport-ын багта 4 elimination point-ыг хийгээд авчирсан байдгийн. Би тэдэг зааруугаа орж ирэхэд нь ердөөсөө ч хэрэгэлцэхгүй байгаа. Зүгээр л унгаад ороод ирнэ. Game Lord руу шахсан ч болсон юм уу да. They wash over them
and we'll leave that compound clean of any game lord players remaining. Titans down towards the southeast, playing on the high ground, looking down towards the eastern side. Very interesting end towards this Miramar, honestly. 14 тимийн 57 үлдсэн 3 дахь цаанаа шахаа явагдаж ирэхэд 30 секундын хугацаа үлдсэн байна. Хассан нэлээд Патрон центртэй тавиаг татчихсан байгаа. Тойд цагаан бол let's go IC гэсэн байна. IC за зял ууламал нэгмаа freak IC дээр нокдауныг SKS Dynamics-тэй өгсөн. За Smoke задлаад хүмүүсээ босох хэрэгтэй дээ. Нибангаар гэсэн Radov надлаас high ground-аар шахаж очиж байгаа юм байна. Radov яа Lord хоёр шахаад аваад ирсэн. IC спортын ямар ч байсан босоод ирсэн штэ. Зээл дээр дахиад бочирсан тоглогч нар нокаут чичиж байгаа юм байна. Freaking SKS Dynamics чи ямар юу watch чинь вэ? Godless. Зээлийг дуусгалаад IC Alex нэгмагаар Hamadi Radov хоёр дээр дабл нокаут гэсэн. Lord-аас нээд ирнэ. IC нээдээ цогтох хэрэгтэй дээ. Lord-аас нээд ирж байгаа. За гэтээ Lord-ийн нээдэн range тутсан. IC нэтэн дарчхтай улаан шүтээ про. За нэтэн range ашгүй давчж байгаа юм байна. Alex Samuels 2 elimination point авцсан. IC Sport хүн бараг 6 elimination point-тай Alex Молотаун шатаал явдсан штэ нэг хөөхөн штэ. Моолгонд шатаад буудаад явдаг тоглогч штэ. Энэ зөвлөлийг бид бас маш олоодаа харж байсан да. IC дээр freak knockdown өгцөн. Lord ашаага наалах гэж байна. Lord уулаан тоглож байгаа. За энэ хооронд Галас наашаа шахаж ирэх хэрэгтэй байна. IC дээлээс нь HVP ороод ирсэн. Make knockdown өгсөн. Гатлас ашаа налж авж байгаа суглуулаа. Lord Гатластай ногтааныг өглөө ганцхан шот авахд Гатлас унчин хүмүүн цаашаа кавертаа ороод өгөх хэрэгтэй. Алекс энэ HVP бүтэн сквадаар шахацсан. За буугаад гитиг дараад ямар ч байсан амьдралаа залгуулсан шүү. Зоонд ороод ирсэн. Шакрого орч гитарх хэвтэйсэн болоо да. Алекс руу HVP шахаад ирсэн. Make-ийг дуусгаад ирсэн. IC Sport-ын нэгэнтээ 6 elimination point-тэй. Alex HV-ийн 3 үнэтэй зэрэг үдчихэж байгаа штэ 3 эсрэг тоглоомыг IC Sport-ийн Alex хийсэн. За Яста Tix-ийг нээд Alex дээр орчиж байгаа юм байна. IC Sport Alex-ийг мэдээж HV дуусгана. HV өргөжлөлөд нэм Гатласэд цаашаа байлчих хэрэгтэй штэ. IC Гатлас ямар ч гэсэн цааргаа гоё орсон. DRS Killer Fight Alpha 7 Mafia цаг унгаад өгсөн. Lord knockdown-аас нэм Гатласийн сайн үзэхгүй штэ та нар. Tix-ийг за цаалаас нь fake цухтаад налаад алс нэм Alex Нима Galaxy Sala тамирчинтай буруу хүмүүсээр сая оролцсон штэ угаасаа. HVP-ийн ямар амжилт артлаас нь мөргөд аваад ирвдээ. Түүнээс биш Нима Galaxy-г бол энэ чи өлгөө жижиг болох байсан. Battering ram to do, and we cannot have two players behind us watching out in towards that circle towards the zone, so they wait until it encloses just a little bit more before sending outwards. Гатлас за зоонд дотор орж ирсэн. Артлаас нь дээдлээс HVP Kitsune хайгамдаас ажиглаад байна. Гатлас хөө нөгөө талаас нэг 8 Ghost энэ дээрээс SLR 8X-тэй синглтэй бөгөөд ах юм аа. За 4X-тэй SLR байна. HVP Гатлас хайж rotation-ээр ороод ирсэн. За HVP бол зоонд орох оролтыг хийж түүнээс Гатлас шин шахаж тоглолтыг бол хийхгүй баг. Нима Galaxy Freak хажууд ороод ирсэн. Нимаас Freak Sala үлдсэн амирчин. IC бицхан ааштай энэ даал гэж байна. Magic Nigma Galaxy Freak-ийг дуусгаад ирсэн Nigma Galaxy 3 elimination point-тэй 14-р байрнаар тоглолтыг дуусгаж байна. 13 тимийн 42 тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Vampire Sport-ийн зэрэгцээ DRS Gaming ороод ирсэн. Vampire Sport зооны централ орж ирж байгаа юм байна. Vampire-ийн одоо жоохон төлхөө уршаага оноо нөх тоглолтуудыг хийх нь тодорхой байсан да. Ер нь бол саяны ихний Mafter's ч санагдаж ирлээ. Маш олон киллтэй гарсан Irangel Mafter's. Зооны таталтыг харцгаа IC Гатлас заоргоо дахиж л орох шаардлагатай болчих. За уг нь бол бяцхан л урагшлах юм байна. Гэхдээ Ego 98 Sport-ийн чинь бол Гатласын инфог авцсан урагшлуулахгүй байгаа. Заавал засмал зам дагуудаа эсвэл нааша HVP тал руу гүүнэхээр бас хэцүү маа. Ер нь задгаагаас нааша гарч шаардлагатай болсон. Гатласыг эндээс HVP бол гаргаахгүй юм байна уу? Яаж гарч ирэх вэ гэдэг чинь маш сонирхолтой. Машин унаагүй болсон тоглож одоо тэгээд зооны гадна талаас Egan болон HVP хоёулаа IC Гатлас руу анхаарлаа хандуулж байгаа. Тав цааны шахаа явагдаж эхлээд 10 секундын хугацаа үлдсэн байна.
Alpha 7 за Water Treatment-ийн ойролцоогоос зооны захаас инхүү Alpha 7 орж ирсэн. Карела Vampire Sport-ийн тамирчид руу шахаж байгаа юм болоо да. За гэхдээ Alpha 7 бас гянгаар тоглолтыг хийж байгаа шүү дээ. Тэд зооны зах дээр л явж байна. DRS Gaming гэсэн зооны захыг эзэлсэн энэ хоёр баг. Urban environment near those buildings, and it's very unlikely that teams are going to be rotating it behind them. They can just chill out for a minute. Айцгаа л за уршаага битүү смокийг задлаад нааша модыг хаварлаа орж их орлогыг хийж байгаа юм байна л да. Тэгтээ 5 цэний шахаа явагдаад бас болоогүй штэ 2 минутын хугацаа үлдсэн байна. Шахаа явагдаж дуусгаад бол за гэтээ блюсэн шахсан үед бол энэ гаалаас гарч гүүхөөс ор сонгол үлдэх. Гаалын зүүн талаас SP авсан буцаа чакгууд татсан. Гэхдээ Циминко Скваса IC гаалсыг дуусгаж байна. IC Sports сургаалын нэшн поинттэй 13 дугаар байран дээр тоглолтыг дуусгалаа. 12 тимийн 41 тоглож үлдсэн. Still very much paying off. It's working out yet again. Team in 5th place right now. I mean it's certainly. Сайн нөхцөлд HVP артлаас нэрээ үнэндээ шахаж орж ирэх байсан бол Alex Gatlas үнэндээ бол Nima Galaxy-г өлхөөн дуусгаж өгөөд өөртөө маш гоё зооргоо ороод ирэх боломж бол байсан. Гэхдээ HVP бол буруу газар буруу цагтаал орж ирлээ. За Бачлованахын комент дэше гүйцсэн байна та. Энд байна. Alpha 7 дуусах биш IC-д оноо ойр багуудыг унгаж өгөх хэрэгтэй байна. Оноо ойролцоо энэ үед нэгэн тэргүүлээ авсан байгаа манад аштай тоглолт хийх нь чухлаа гэсэн байна. 7 оноо авла болноо л гэж гол зүгээр л байж ил даа л гинэ. Жохон хүлээж авахгүй даа. Гэтэ жохон хүлээх нөхцөл байхгүй ш. 5 дахь цааны блузан шахна гэдэг бол тэртээ тэргүй зооны гадлаас блузаны шахаа явагдаж эхлэхэд зоон өөрөө угаасаа гадлаасаа авч залах. Тийм л нөхцөл байдал үүссэн байсан. 5 дахь цааны шахаа явагдана гэдэг бол энэ зоонд бол хэцүү штэ. Төвчээргүй юм бэ зоод тэтгэл байчихгүй те гэж манайхан тэд өөр өөрсдийнхээ өнцгөөс л бас дүгнэлтийг хийнэ л те. Alpha 7-ийн атлас DRS Gaming энэ хоёр баг хоорондоо байлдаад унжил байх хэрэгтэй шүү дээ. Яагаад унахгүй байх хэрэгтэй гэж хаа. Энэ хоёр баг унахгүй дээш тоглолтыг хийгээд амьд байгаад kill point-ийг placement аваад яваад их юм бол энэ хоёр багийн л оноо холдсон шүү дээ. Vampire-ийн за DRS-ийн Alpha 7 Mafia-д ногтооныг өгсөн. За Карела баруун бэхлэхэд нь болоод спрей өгчөндөө Карелагийн даагаар рул зөөж доотлын кемптерс орж иж дэшээ спрей өгч явж байгаа рул зөөж нокдаунаас Revo-ийн Alpha 7 Revo DRS Killer White-ыг Bacon Time Noise ардлаас нь нокдаун өгсөн голоод центрээс Pleasant центрээс инхүү DRS руу байлдаад Mafia-сог DRS Delta дуусгаад авсан миний хүснээр л тоглолт болж энэ даагун DRS-ийн double knockout-тай байгаа нэг талаач нь бүр рул зөөж бүр нэлээд хоол очоод knockout болцсон шүү дээ. Тэр тоглолт дээр бол revive хийх боломжгүй 30 секундаар энэхүү зоон таталт явагдчихна. Бэлгүүн чимэнд хөрхнөө гэсэн оройн өдргийн сүүлийн өдрөөгнээс сүүлийн өдрийн тоглолт явагдаж байгаа. Alpha 7 Revo Explosion Damage-ээр knockdown болсон. Vice-ийг Noise ноклог төглөө Vice-ийг дуусгасан байдаг юм аа. LGD Gaming 6 Nation Mode-тэй 12 дугаар байран дээр дууссан. 11 тимийн 38 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Bacon Time Zone центр дээрээс маш гоё кампыг эзэлсэн байна. Picture Red Island Zone цахаас орох оролдогыг хийж байгаа. HVVP зүүн дэдлийн high ground-н дээр одоо дахиад 4 мапын тулаан үлдсэн шүү дээ. Туяцсан гам бол доо. DRS Gaming за шууд Alpha 7 руу шахаад ороод ирж байгаа юм. Нээдэг ээж дараалал Delta урталтаа гараад явуулаад ирэхсэн. За машин дээрээс шууд Killer White бүр ууршаа шахаад очиж байгаа. Alpha 7-ийн тоглолтыг нухаар DRS Gaming ийхүү зориглож орж ирсэн те. Killer White-ыг Alpha 7 Revo knockdown өгсөн. Delta уулаан болцсон байгаа. Delta дээр knockdown-ыг өгсөн. Гоё штэ. Alpha 7 DRS Gaming хоорондоо байлдчихлаа болоо доо. Карила за хүн дээр revive хийж байгаа DRS Gaming гэсэн хаалц хүмүүсээ бариад за DRS-ийн бол гурлаа босоод болоод ирнэ. Alpha 7 Карила эндээс одоо шиддэг юм байх юм бол явуулах юм бол дуусгалаа. Гэтэ энэ хоёр багт одоо шидэд байх юм trouble үлдээгүй байх гэж бодож байна. Карилыг нүдэн дээр босоод ирсэн тоглогчд байгаа да. Карила буцаад хэвтэн. Инко Бекер дээрээс нь Delta-г артлаас нь knockdown хийгээд өглөө. Team Inko дээрээс нь тоглогчтой артлаас нь Revo дахиад Killer White дээр knockout-ыг өгсөн. DRS Delta дуусаж Revo гэдээд орчиж байгаа. DRS Gaming нэг elimination point-тэй 11 дэх байран дээр тоглолтыг дуусгаж байна. Alpha 7 доо тоглогчтой үлдсэн. Titan-ийн Bacon Time руу центрлог шахаад ирсэн байна.
Bacon the Titan team нэгэнтэй шахаж байлдаа нэг хийхээр шийдсэн бололтой. This is a push they can make. It's a little bit difficult, but they are held short here. Sending smokes up towards that top side as well as nades to clear out the positions close by. In the meantime, Beatron Jane Foster knockout-тай болсон. HVP багаараа гурван наш модтэй тэд зооны цахаас орж тоглолтод оролцсон. Гэхдээ Beatron-ийн нүдэн дээр Beatron-ийн нүдэн дээр нокроод эхэлсэн. За Beatron-аас гарах гарцгүй болж байгаа юм байна да. Daily High Ground-аас бол HVP бүтэн дарамтлах байх. Bacon-тай arm style Тагти татагчтай нокаутыг өгсөн. Zaxig HVP Tixi нокдаун өгсөн. Beatron Liquid Tixi-г унгаад авсан. Beatron дэндүү задгаа юм да. Эндээс үнэхээр дээш юм уу? Баруун талгаа айлыг даалруугаа каверлаж явахгүй бол битүү задгаа дээр планкн дээр байлдаж штэ. Gonna survive behind that. The vehicle does go up, but the reses are starting to come through for Bigatron. They're keeping themselves alive. And the circle moves away. They'll have to go further. And in 40 seconds, that will shrink. Very difficult push here for Bigatron. Bigatron. The thing that's keeping them in this one is having 4 players alive. They've got a lot of squad members to really take these angles off of them. Matic though hitting some nasty. За Liquid дээр Matic маш амжилттай нокаутыг өгсөн. Bigatron-ийн хамстай үнэхээр муугаа үзэж байна. Машин дагуу шотод нь очиод дэмэж өгөөд байгаа. Яа, Liquid-ийг унгаад авсан. Jane Foster-ыг дахиад ч унагч боломжтой Matic. Knock into the mix works out for the Matic, able to those final shot spots Misery. M249 to try and just suppress that ridge line. HVVP, they're going to have to move first probably out of the teams to their northern side after they've dealt with Bigatron. Still have cover to work with though, moving off towards that east. 10 teams remaining. Genfoster steps up for a second, but instantly answered by the guys from HVP. Damage sent over towards Zuxi in the back, and realistically, this team coming through very strong with the mini 14s with DMRs. It's a very individual and unique play. Team Konene better knockdown асан plays-ийн гадна Bigatron бол HVP байлцаар HVP багта 5 nation point хийгээд авчжээ. Bigatron Red Islands tick-тэй авдаг байна дээр өнөөч араас нь 9-р байран дээр Ego 9 Sport-ийн tick-тэй өнөөч байна. Sancha Team Inco Alpha 7 Reva Team Konene better дуусах. Baker дуусах. Vampire-ийн хаглаас дуусгачлаа. 8-р байран дээр Alpha 7 4 nation point-тэй тоглолтыг дуусгаж байна. 7 дэмий 23 тоглож үлдсэн. Backness nice. За хайсс 2. Amsтай shorties нар дээр revive хийх үүрэгтэй. Гэхдээ Titan бол шахаад аваад ирсэн. Vampire-ийн Inco-г нэнэ бэдэг knockdown хийгээд авсан. Зүүн талаас squash шахаж байгаа. Squash-аас Schwester knockdown ороод ирлээ. Look at Inco-гийн squash-тай дүүлтэндээ Team Inco-гоос содо талаж squash үлдсэн байгаа штэ. Vampire-ын талаж Stone-ыг артлаас нь HVP Matic минигээр knockdown өгсөн. Vampire Sport knockout-тай squash-ийн хорн нэнэ бэдэг дээр revive явуул явчихвал байсан да. Tixi Team Reject Justice knockdown өгсөн. Titan Puncher HVP Tixi-г унгаад авсан. Team Inco дууссан. 7-р байранд Team Inco нэг elimination point-тэй явж байгаа дууслаа. 6 тимийн 18 талаар тоглолтыг цааш үргэлжлүүлэн Titan-ийн Ego 9 Sport-тэй тоглож ирсэн. За гэтээ хажуудлаас нь HVP ороод ирсэн. Bacon time-тай тоглож байгаа шүү дээ. Titan-ийн чинь юу Ego 9 бэ? HVP send them packing. And now they have great sightlines over to everyone in this area of the map who are all squashed into a tiny space, have to fight off against one another. Sure, there's really not much cover whatsoever for the guys. Vampire Sport. За Vampire-ын бололоо төлхөө уршаа оноо нөх тоглолтыг хийнэ гэж би яг л бодож ирсэн. Ер нь бол сайн тоглолтыг хийгээд бүтэн squad-аар тоглолтод оролцоод явж байна. 6 тимийн 18 тоглож одоо бол Бишгтаас ганцхан цоолоо тамирчин Team Reject-с дуу байгаа бол босод баг тамирчин ерөнхийдөө 3-аас дээш хүний бүрэлдэхүүнтэй Team Reject Rage дуэл хоёр үлдсэн. За зооны центрээс уг нь гоё safe байрлалтай байгаа. Titan-ийн Bacon time-тай уучраа олж дуусаагүй. Bacon-аас нэг цоолооч унаач чадаагүй байна одоо хүртэл. Matic-тэй knockdown-ыг Vampire Zone өгсөн. Vampire Zone дуусгаж авсан. Vampire Sport-ийн 5 дахь elimination буюу dominating kill орсон. HV Tixi Кицүнээр үлдсэн байгаа. Зооны захта Tixi дээр knockout-ыг Titan Puncher өгсөн. Айлын kill-ийг Vampire-ын жаялж боломжтой. За гэхдээ Titan-ын kill-ийг бол авцсан байна. Ийхүү HVP-гээс Кицүнээс хоолоо үлдсэн. Which teams can survive the oncoming onslaught? Realistically, HVP should have gone down
10 minutes ago. It was such a difficult push for them. They have hardly anything to work with. The fact that they've got this far with this amount of eliminations is absolutely gargantuan for their side, towards 6th place. Vampire Sport-ийн зооны цахаас ашигтай тоглолтыг хийгээд эхэллээ. Reject down to 2. There is a high chance that both these teams go out fairly soon, with VPE understanding they have to move out this way too. Vampire look at Bacon Time Isis the knockout өгсөн. Suffering, they need a big game here. Blank, Vampire, Bacon Time, 2 teams that you would have expected to be in those top 5 at the start of the last chance phase, but right now. За Vampire-ийн өөртөө rotation-эж орж ирэхээс өөр сонголт үлдээгүй. Bacon Armstyle knockout гэсэн Tico дээр Punch дээр knockout-ыг өгсөн байгаа. Bacon Time Armstyle HVP 13 elimination point-тэй 6 дугаар байранд тоглолтыг дуусгаж байна. 5 тимийн 15 тоглож үлдсэн. Titan-ийн Bacon Time-ыг дуусгалаа да. Бэкний талаарч нокдаунтай байгаа. Titan-ийн Бэкний 3 эсрэг 3 дүүлэг хийн Titan-ийн Бэкнийг дуусгаад авсан. Titan team 3 дахь elimination point хийж Bacon Time 2 киллээ 5 дээр унсан. Гэхдээ Titan надлаас Vampire Sport-ийн дуусгалаа штэ. Titan team 3 киллтэй 4 дугаар байранд орсон бол 3 тимийн 6 тоглож Vampire Sport бүтэн squad-аар тоглолтыг хийж байгаа. Тэд нар өнөөдөр давших тоглолтыг хийн гэсэн яг л миний боцноор болж байна да. Vampire Sport-ийн тэд өчигдөр хэдийгээр Overall ranking 15 дугаар байранд явж исэн баг боловч өнөөдөр ийхүү Miramar Murder ингээд чек хийх юм бол тэд нэрээ. За нэлийн олон байр дээшлээ шүү. Vampire Sport-ийн чек хийсэн 2 дахь map ийхүү амжилттай явагдаж дуслаа. Одоо бидэнд 4 map-ын тулаан үлдсэн. За цаамц өмөрчлөө байрны халаалт нь өлбис юмрээд тэг ярахаар тохиргоо хийж ийн гэдэг юм ямар ч удаа хийж дуустдаг тохиргоо вэ хөлдөх нь шүү. За багийн талаас Shufeft 639 damage-ийг 5 elimination point-тай хийж энэхүү map дээрээс MVP тоглож шалгарч байна. Бид тон утгагүй сайхаг map-ын тоглоомыг хүлээн авч үзэх болно. I am pleased with that result coming from VPE. They took that central position, and you know what's really interesting about it is the fact that HVP, if it moves over towards that northwestern side, they hold on that ridge, they dominate from that ridge. But we saw VPE. Эрдэнэчлэн батнаас аймаг гацаад байна. Манайхан гацж байгаа хүмүүс байхгүй хаа. Өөрийнхөө интернет болон сүлжээнд бас анхаарал хандуулаарай. Most players getting a very even result of damage and eliminations and knocks, so a great game overall for VPE. But is it enough at this point? IT Sport арай л уртунаад байна уу да гэсэн коммент төрөөд авч чинь вэ. They are here with a big chicken dinner to come through for the squad, as we've been saying time and time again, so necessary. Гандуула дөрүлөө унчглаа л гэсэн байна. Даас рамартшин за дөрүлөө унчглаа гэж гинэ. Болоогүй штэ. Дахиад 4 map-ын тулаан байна. Юм дуусах болоогүй шүү манайхаа. Stay alive in this tournament. You expect them to be going there. They expect it of themselves, and both of those two rosters putting in the shift. Араасаа squad орж ирээд GG Хөөхөндөө бүжгэлэл манайхан арай хол явна да. Чи бүжгэлхээс хичээд байгаа юм уу? Дүүд материал бүгд байна гинэ. Өчтөр өнөөдөр ялгаатай шүү дээ. Орон гарн тоглолт хийж байгааг харж байгаастай л гэж байна. Миний бүжгэлэг яах вэ ахаа? Яаж иж байгаа л топ тавтай орчмоор байна. Яаж дахиад шоролтгийг харнаа л гэсэн байна. За Vampire Sport-ийн 27 тоол point энэ хүн map-дээрээс авч чадсан бол HVVP 17, Team Reject 15, Besiktas Esport 12, Titan Gaming 11, Bacon Time 8, за LGD 7, IT Sport-ийн 6 оног энэ хүн map-дээрээс авч чадсан. Having a slaughter in that last match in a matter of about 7 seconds.
We were talking about it during that game, Jason, that for Vampire Esport, if they want to be able to catch up, they need a chicken dinner was like, no. Нурда Монголын баг тоглож байгаа нэ Монголын баг IC спортын тоглож байгаа шүү дээ. Заавшаа цаашаа юу гэнэ? За санхаг дээр IC chicken илдэгдээ амжилт цалаасаа гэсэн туяцсан болд ганц сог төмөрхөрөө IC боломж гараад л байна. Одоо л хичээх хэрэгтэй гэсэн долгион IC яаж хийж байгаа топ 5-та орноо л гэж баскет юм бол өнөөдөр сүүлийн өдөр топ 5-та багтахын тулд эрт унахгүй DRS шиг л safe ямаар байгаамаа гэж надж байгаа л. Vampire нэг сэргүүл хинч байсан тэсгэхгүй байна лээ гэж баяр сайхан жанлаа цагзал мөнзөг бүжиглэх юм үнэ дөлгөөн миний бүжиглэх яах вэ? Чики микэдэл бас хөөрөө цаад чинь бүжиглж магадгүй л дээ. Гэхдээ өнөөдөр бол бас нэг тийм бүжиглээд ах өдөр биш байна. IC спортын тоглолтод хамаг анхаарал маань явчаад байна шүү. Хэрхэн яаж топ 5-та багтах вэ гэдэг маш том бодлого байна. За санхаг дээр чики харьяа IC гэсэн манд аваас рамар төвшин. Eliminated гэнэ. Дэмжиж байгаа бол манайхан сүүлийн тоглолт бас дэмжээрэй гэсэн мань иргэн ирдэ тэглгүй яхаа маш гоё. Эрэг комментэн тэглээ явахад дэмжиж байгаа бол манайхан бүгдээр л гоё дэмжсэн шиг дэмжиж дуусгах хэрэгтэй. Пүүж галаа дахиад шарахгүй шарсан дахиагаар бэлэг барина хийхээ гэсэн байна. Бүжиглэхгүй нэг сайхан орилнаа гэж чинь тийш штэ би чинь бүр. IC 5-да орноо гэж чинь дөлгөөн. Амра юу болж ийнэ гэсэн маань хоёр дахь мапын тоглолт дууссан. Одоо тунгуудахгүй бид сайхаг мапын долоо хүлээн авч үзэх болно. Хай IC хэдэд явж байна вэ гэсэн байна. Их төвшин IC спортын ранкинг 3 дахь явж байгаа. Гэхдээ одоо бид overall ранкийг харах хэрэгтэй. Welcome back everyone. As again we finished off our second match of the day, but we still have 4 to come, but only 4 matches left to go. Which that means the top 5 teams at the end of the day will be going through into the PMGC Grand Finals where other teams are already waiting to participate over in Jakarta in January. But before we can even hop into our third match, which of course will be on Sandhack, I'll remind you guys once again about Sony Xperia 1.4 Xperia stream, which was made in collaboration with professional esports players. You can get 90 Hz in PUBG Mobile with Xperia Stream's total cooling system and multiple ports for intensive gaming and streaming. I learned yesterday not to throw that over to Max and Sandstorm because they don't remember the last word for some reason. But one thing they do remember is how awesome Prime Gaming is. You can get exclusive in-game free PUBG Mobile items as well as... Янаад тоглолтын чанарыг харддаг баймаар байна гинэ. 50% өргөл дээжээ өргөчглөө одоо алаад өгөх байхаа дүүнер гэсэн байна. За манайхан ч гоё доо нэг ингээд ороод ирдэгтэй манайхан ч майн мэгзэн тарина уншаад. За IC Sport-ийн 4-р байрлал 74 поинттай олж унсан. Alpha 7 103 поинттай 1-р байран дээр байгаа л DRS Game 85 поинттай 2 дээр. За харин Titan Game-ийн сайн тоглосон тоглолтын хачаар 78 поинттай болж 3-лаа өсөж гарч ирлээ. Инко бол 5 дахь байраа хадгалж байгаа юм байна. Гэхдээ HVP бол дээшээсээр 66 поинттай ийм Инкотой оноо зөрсөд ороод ирлээ. Vampire Sport-ийн 7 дахь байранд орж ирсэн. Одоо Vampire HVP-ээр үнэхээр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Vampire Sport-ийн бол нэг иймэрхүү тоглолт хийдэг дээ. 7 дахь байран дээр The team reject дэше өгсөж байгаа юм байна. Bacon time бас 14-д орж ирсэн. Бишктасын 11-д орж ирсэн. IC rotation яагаад гоё хийх байна гэсэн байна бабу. Отгон дааж өдөр 2 Монгол баг харнаа дэлхийн авгадаа алсан байна. Сая хоол идсэн одоо бутахаа аавн байхаа гэж бодож байна гэнэ Ганбаатар золбой сайхан. Пүүж галаа мэддэг маань мэгцмээ бүгдийн л уншлаа л гэж штэ. Зингэд 20 минутын дараа идэвлээ. Саахаг пафа тоглолт хүлээ авч үзье.
Даасраа амар тушин нэг chicken overall rank-ийн нэг шүү дээ гэж мэдээж нэг л chicken итгэл rank-ийн нэг рүү очих боломжтой нөхцөл байдалтай байна. За chicken идтгүү маа гэхэд зүгээр л хангалттай сайн оног аваад л яваад амаар байна гэж би дотроос бодод байна. Ядчил топ дотор унамаар байна. Бас нэг хөөрхөн 3-4 kill хийчихэд унаад хаан болоо тэгээд Унд болчих юм байгаа юм да. Бэлгүүн ухрааж үзэж болохгүй байх ингэнэ. Бэлгүүн YouTube дээр Castro Manzo гэсэн channel дээр ороод subscribe дараад үзээрэй. За тэр YouTube-ийн хуудаснаас бол ухрааж нөхөж үзэх боломж байдаг учраас YouTube дээрээс та бүхэн хэрэг ухрааж юм уу нөхөж үзмээр байгаа YouTube хуудаснаас үзчихээрэй гэж хүсэж шүү. За Facebook page дээр явж байгаа лайв стрим бол ухраах тохиолгоо боломж байхгүй байна. Жаа сайхан анх 2 сая орж ирлээ. Хэдэд орж ирвэ гэнэ 4-р бам дээр явж байгаа Швейц Sports. Бямтаж алтан уяг дундаж оноо аваад яваад байх хэрэгтэй л гэсэн байна. Гамбатар золбоос оноосоо авах хэрэгтэй шүү гэж нөх мөх. IC хэдэд яа гэсэн IC Sport-ийн 4-р бам дээр явж байна. Бабо ганц чиг эсвэл 2 тоглолт placement point гайгүй авчмаар байна гэж бэлгүүн заа гэнэ. Окей. Сананбатал орой минь гэсэн мэн орой мөндөргийн орой сайхан үргэлж гинөө. Жаан сайхан бих бат. Оноо бол үндэ л ойрхон байна шүү. Яаж ийж байгаад л байраа гадуулаад баймаар байна гэсэн байна. Баасан зүүн ганцрог chicken dinner уушаа залаасаа гэсэн. Нуугнаа City нэг стайлаар тоглолтыг тайлбарлаж байсан. Нэг харсан бүгд унсан гэсэн гайхаад уцтаад асуусан чинь хоол идэж байгаад унжлаа гэсэн гэж юу. Бямтар жаах 2 map тэгээл дуусаа гинэ. Нэр хэлэхэр гоё юм аа ингээд Гамбатар зулбас яхан. Азшаал одоо HVV Vampire IT доошоо унганд IT хичээхгүй бол доошоо л ундаа л гэж пүүж агаалаа аргагүй шүү дээ. 5 слоттой байгаа юм чинь алдсан штэ л гэж алтаж байгаагийн. Чикнер яах юм бэ? Гэтэ топ 5 доошоо унаа. That is correct, John. Thank you for consolidating. Мөнхөө миний байж юу байна гинэ. Хурлаатрын байж юу. We are, yes, 100% going to be seeing some of these teams being cut off towards the bottom side. I think for Nick Galaxy, I8, Bacon Time, if they do not have a good performance here that sits around about 50 points, it's going to be very difficult over the next 3 matches. Яг тайзан дээр гарах гэж байгаа юм шиг гоё байна хийхээ гинэ. Бацаг Батуга хаа өрөндөргий. Чиний бэж чин топ аваагүй л штэ. Зэнгэ цаахан мафын тоглолтонд 5 таймаар л тоглолтын тайлбарт оръё. Камера авчи. Right now is that team that everyone's gunning up towards. Right now HVP is currently tied with them at 66 points. That tiebreaker currently being the placement points they were able to accrue on Inco's side. 38 eliminations, but only 28 rank points there for HVP as opposed to 32 on Inco. They do need a little bit more. However, Inco Хатинас кампанг чиглэлд онгоцны нэслэг үлдэгдсэн. Golden kind of opportunity they were able to find in the past couple of days where they were getting those big points, getting those big numbers put up. HVVP currently 3rd highest eliminations in the lobby, 44 for Alpha 7 and IHC on 41. So they have definitely had an impact. I think. За Pioneer IT Sport-ын нэг магаартстай тэрвэлтэд буучж байгаа юм байна. But Inco, that central style working out for their placement points, which after all is that tiebreaker position. Би ч залуу байхдаа тайзны хүн байлаа штэ гинэ. Вау. Wait for that one to hit. Obviously Inco were on board with them right now. Отонжоод юутер HVP эвгүүтэй гэсэн байна. Right on байна. the edge of being knocked out here. VPE, things looked very dire for them. I think they were down towards that 15th place position at the start of the day. Now up towards 7th at the moment, which is incredible to see for them. 62 points, looking to get up towards the top 5. Going to be hard to dismount DRS, but with Alpha 7 taking 103 points, putting that buffer between them and second place quite high, and first team to reach triple digits here in the last chance. You know, there is a lot of opportunity for other teams to leapfrog underneath some of these guys like Titans, IHC, Inco, DRS, who have yet to find those big games consistent like we're seeing from A7 at the moment.
And if you're one of the teams that is looking to chase that bubble, you're very happy to see Alpha 7 earning all of those points, right? You're looking for them to take those points away from the other top contenders, unless all of those other guys are finishing in 4th, 5th, 3rd places, that sort of area at the same time. You're happy that Alpha 7 are taking a big chunk away from you because it's unlikely that you're going to get up to that first position or challenge for it, but you just want to have that bubble reduced as low as possible so that when you have a pop-off game, like your HVVP, like your Vampire Esports, you have managed to put yourself back in the running. Soka heads up towards the northwest side. VPE, HVP, not happy yet though. I think with this kind of circle, we've seen a lot of times it head over towards that eastern side, making that crossing from the northwest infinitely more difficult. I think with the way that we see this lineup from Besiktas, A7, reject down towards down 1, which almost makes this semicircle that encloses. Би баг 100 удаа таасан гэхдээ топ болтгоо гэнэ төвшөг. Адад фейси нэг тамирчны эсрэг 4 сарныг хийлгсэн камер шилжгээд хоол эд ингээд тоглож байсан гинэ. Хурлаадэр шэрэгэд байхад байж гарчгүй маа л гэж чинь. Cyrox за go IT гэсэн байна. Now we're usually looking at that 26-minute mark where the game comes to a close. So very interesting stuff in terms of the amount of time that you have to spend getting through a lot of these engagements, and it's no longer a case where you get through that one engagement and then you can just kind of wait out towards the end of the game. Those 5 minutes may seem like a very short amount of time. When you get to those final circles, 5 minutes can be the difference between a 10th place and a 2nd place. Alpha 7 Carrillo за артлын кампаунд дээр Vampire Esports Ruben Claw явж байгаа юм байна. All the way over there. Duello still as a backstop, but this is a central lobby, and slap bang in the center is on that northwestern island. Game Lord rotating around the northern side with Game Lord. За rotation-ыг шууд завар хийж байгаа Game Lord. Point just west of Hartin on the north side of that island. They're giving the rest of it a very wide berth. Тояц гамбал за амжилт цалаасаа гэсэн байна. Сайхан гуул IT ээлтэй газартаа үзүүлээд өгөө гэнэ Бүрэнбаатар. In the case Besiktas are holding on that northern side, but they are moving down south towards that bridge. Vampire За сайхан байфын тоглолтын дээр бас их юм шалтгаална да. Ер нь ихэнх багтамжтын ранк тодорхой болно да гэж бодож байна. Бачлав Ван Alpha 7 зүгээр л алаад өгөөсэй гинэ. Бүгднгийн үү? Нэг оноо ойрхон багуудыг бүгднгийн алаад өгөөсэй гэж. Тиминко за багийн дээрс суугч байгаа шахлаа squash. Goodness me, now Inco's in a really tough spot because this entire macro decision, this entire push from them gets sent away, and they're left feeling a little bit questionable where they want to go next. That confusion. So Team Inco-гийн дээдлэн хайргоомдоос HVB Make-ийг ирсэн байгаа юм байна. That haven't already been taken, and I think this is where it gets very, very different for Inco, considering a lot of teams. Яа нэг огшоод нэг сайхан ойрлоод IT Sport-ийн нэг чики идэж мэдээсэй. Яа тэгвэл маш гоё кайф авах гэдэг шүү. Айгүй адреналин ялгарх гэдэг шүү. Team Inco back knockdown гэдэг бас reject back to first blood-ыг Team Reject-ийн Rage back to first blood-ыг авчирсан. Team Inco-гийн тоглогчид дээдлэн high ground руугаа гарч яхад нь Team Reject-ийн compound-аас суугтадаа дагаад өгсөн. IT Sports за хажилтанд Dan One Gaming Ozil Forest нарын фолоод явж байгаа. IT-ийн зөв Forest-ээс spray очсон. За IC card авах бол ямар амар илэн да. Because HVVP already have a high expected value point scoring position. Have to see where the next circle does go, but at the moment, it is very much in their favor. Game Lord made net landfall on the northwestern point. Амжилт IT цагаат болохоор main enter мэдгүй юм байна. Амжилт гинэ. Team Reject үйл Team Inco squash гэж тусгаад авсан. Exerting a lot of control for getting here very, very early. Inco за нэг нокауттай болцсон. Team Reject. Funny to see it come back to bite them. Because you have this singular play where it's worked out so many times because other teams have not been going for this same rotate. HVP Vampire top 5 руу гарна. Одоо top 5 явж байгаа байгуудын ямар хоёр номерыг чөтгөр бүү мэдээ гэж байна. They knew what to do after a team was in that position. They had no backup plan, to say the least.
and hoping that would just take them all the way. And this is the one thing that I was worried about, the one thing that I thought would cause problems in future for Inco, and it's certainly starting to rack up now as they're not finding those points. Again, 54 at the start of the day, able to get 12 points on the day after getting quite a lot. За энэ HVP-ийн тамирчтай байгаа энэ илгийн адны бол амар high ground штэ тавиг татхад. Бүхний нүдэн дээрээс та алган дээр тавьсан юм шиг. За LGD Gaming Nima Galaxy Lord Данваныхын их гүүрэн дээрээс rotation дээрээс нь сутагтаад авч байгаа маань. Данван Gaming багтай их elimination point-ыг авчирсан. Nima Galaxy нэг толгоч алдаж байна. Vampire Sport-ын Blaze-ийн центр Бишктасын хатын дээр лүүдтэй байгаа. IT Sport-ын LGD game-д байлдаж явах магадлал маш өндөртэй харагдаж байна. За, Данваныхан бол Nima Galaxy-д гүүрэн дээр байлдаж байгаа. Нэг толгочиг бол Данваныхан аваа залсан. За, rotation дээрээс суулгах орлогыг Хамодын ятлаас нь спэйг татварсан. Данваныхан дөрвөлээ гүүрээр rotation нэгээд гараад дуусч байгаа болоо да зогсоод байлдах нь үү харцгаая. Зята багын дээр суулж боломж Хамодид байгаа. It's hard up towards that northeastern side with sixers on that bridge. Now, a lot of teams at the moment, again, prioritizing those central spots, have almost ruined themselves by taking these positions down towards the south side of the mountain. I think you're going to be struggling for a lot of them. Titans, on the other hand, who have yet Данван маш амжилттай гүүрээр гараад ирсэн. Чайминко Бишктасын спортын тамирчтай хажууд хатын руу орж ирсэн. За буцаад харшааналсан. LGD CCC IT Galaxy дээр ногтааныг өгсөн. За энэ хоёр баг яг манайхантай LGD бол rotation давхцах гад байсан шүү дээ. As fast as they can towards the water and trying to potentially play underneath that bridge. That worked out for them in the last game, so why not? They have managed to pull LGD за Galaxy руу шахаад ороод ирчихэж байгаа юм байна. Шахаад ороод ирсэн цаадлаас нь зөө. За Азумын даваас 10 өдрөнд дэнэ шилгэж баярлаа бро. Суутдаад авах хэрэгтэй. Alex Nice Pro гэсэн штэ. CCC-г ногтаад авсан. Jump shot хийгээд дахиад ногтаа өгнө. IC Alex руу шахаж ирдэг ямар зөрөгтэй хүүхдүүд вэ эднэр чинь. LGD Gaming-с доод толгочиг инхүү IC Alex rotation дээрээс нь авсан байдг юм. Буруу багаараа LGD Gaming оролцсон баха. Galaxy дээр яаж амжиж revive явагдах вэ? Өөсөл за өндрөөс нөд нокдаун болж явах юм. Жанваныхан өөслөг алдсан. Game Lord-тай тулдгаар инхүү position дээр орсон. Гэтэ энд Бишктас байгаа. I think for HVP at the moment, you know, there's elimination. IT Sport-ын дахиад өргөлөөсөн. Galaxy IC ячаад ямар ч revive гээд босгоод ирж байгаа маань тэглэгээ авахтай. Хүнээ бол алдмааргүй шүү IT Sport-ын. За LGD бол хоёр хүний бүрэлдэхүүнтэй MVM Сукинаар үлдэж байгаа. 4-2 тулаан харьцангуй талааны хийх хэвээр. За эндээс нь л LGD Gaming IT Sport-ын дуусаад авах хэрэгтэй. MVM дээр ногтон Alex өгсөн. Alex хүмүн чишүү IT Sport-ын LGD Gaming дуусахаар их хөө чичирч байна. Сукиг дуусган за 4 эсрэг нэг тулаан дээр Сукиг зёол онгод авсан байдаг юм аа. LGD Gaming Tickle-тэй 16 байранд дуусаж IT Sport-ын багаараа 4 elimination point-тэй болж тоглолтыг цааш үргэлжлүүлэх хэрэгтэй болсон. 15 тимийн 56 тоглогч андуурсан LGD л гэж байна. LGD бага андуураарай гэж шүү. Then other games they look like this, where it just feels like they're not even part of the conversation, and that's a really difficult thing for me to analyze on the desk, for the desk, the actual desk to analyze over on their side, as well as for you guys at home, because it feels like if you want to cheer for LGD, sometimes you're cheering for Boycott time. Completely different from the norm. IT Sport-ын одоо гүрээр явжсэн аюулгүй гоё ороод ирж байгаа. За цаашлахын бол урталтын team reject баруун талд Alpha 7 байна. Да энэ хоёрын дундуур л орох болоо да. IT Sport-ын хэрхэн rotation хийх гэдэг нь сонирхолтой л байна. Blaze-ийн центр бол хатны гүүр болж татсан. Team Inco гүүрний дор хизээний центрийн байрлаа гүүрэн дороо эзэлчээ Team Inco зоны центрийг Team Inco хоёр дахь инхүү эзэлсэн. Нэмагаар Rado Fardas Fluke display гэж байна. Гэтэ тэр Нэмагийнхаа очоод Team Inco-гоос spray out унах хэвээр Rado-фиг эндээс нь Vampire-ийн тоглож унгаад өгсөн. Fluke knockdown гээд өгсөн.
Үн төгшөртэй байна л гэж чинь төгшөртэй цаашаа байна хөөе. Vampire Schwarz нэг магаар Servato fit дуусгаж Vampire Sport-ын баг техникийн шмойтыг авчирч байна. Бүр нэг сонин ингээд бүр нэг сэтгэл хөөж тогтолж инээж ханиах биш нэг бүр нэг сонин цаанаас нэг сонин нэг юм юу гэдэг юм гэгэлтсэн гэдэг юм ямар юу байна мэдрэмж байна. Дээрс Delta яг 88 Ghost нокдаун өгсөн. ICL гэсэн Alpha 7 Might-ийг ноколсон бол Carilla зурлаад IC нокдаун өгчлөө. Mafioso Ghost дахиад нокаут өгсөн. IC Sport-ийн нэгэнтэй Alpha 7-ыг мөргөөд очижээ. Alex Mafioso дуусгаад авсан IC Sport-ийн 4 төлөвлөнөөш мод IC Sport double knockout-тай Alpha 7 бас адилхан 2 knockout-тай болцсон. Одоо л энэ дээрээс IC Sport-ийн Alpha 7-ыг дууссан. Might гэдэг хэлсэн гэхдээ Vampire Revenge knockdown өгсөн. Alpha 7 хоёр хүний бүртгэн тул IC Sport-ын хүнээ босгоод ирсэн. За одоо энэ дээрээс IC Sport-ын Alpha 7-ыг дуусгаад авах юм бол үнэхээр чик үнэртэж шүү манайхаа. Vampire had their turn. HVVP had their turn. It is Bacon time's turn to step up from the group green heavy hitters. IC Sport багаар тавлын шиг момент төрч байна. Alpha 7-аас доод талж өгүүлдээс IC Sport буцаад full squad-аар болоод босоод ирж байгаа. DRS Gaming Bigtron яаж байгаа дэш нүрсэн Bigtron-ийн хаалтлаас нь DRS-аас суулгах орлогыг хийж чадсангүй гүүрлөө явуулж байгаа юм байна. DRS дөрүүлээ заварлаас нь бишгтаасаа хүлээж авч магадгүй Team Inco Vital усанд бүр живэд нокдаун болж байгаа чинь. DRS-ийн гүүрэн дээр ороод чиргүүл дотор ороод суучлаа. За тал руугаа байлдах юм байлгүй дээ. Bacon Shorty Inco Vital-ийг дуусгаж байна. DRS дээлтэй дээр нокдаун бишгтаас Angel маш амжилттай өгсөн. Зөв шүү залуу минь. This makes no sense. In fact, everyone else in the lobby completely illogical usage of the bridge which is. Яа, хоёр удаа найталлаа. Alpha 7 Carilla IC knockdown IC ноколцсон байгаа. IC Zol. Яа, манайхан IC-ийн өөртөө мөргөөд аваад ирсэн байж та. DRS Killer Bite бишгтаас нь PC зөрүүлээд нокдаун аваад өгсөн. IC Sport-ын Alpha 7 Revog Vampire Revenge Clown-гаад өглөө ингийн бол гоё штэ. IC Sport-д гоё ашигтай байдал нөхцөл байдал үүсэлгүй яа тийм бэ. Alpha 7-ыг нокауттай байгаа. Дээдлээс нь Vampire-ийн бол гоё ноколж Carilla-д Zol Godless хоёр зэрэг шахна. Alpha 7-ыг дуусгаж авах хэрэгтэй. Alpha 7-ыг дуусгаж авах хэрэгтэй штэ. Яа, Carilla-г дуусгах хэрэгтэй нэ. Улаан байна уу да? Улаан байна уу? Гитарх боломжгүй юу? Дахиад нокорцсон. Carilla-г тэнд хүний барьж байгаа. Одоо IC-гээс артлаас нь хийн дутуу байгаа юм бэртдэг юм. Godless Molotov-ыг атгаад аваад ирж байгаа. Godless-ийн Molotov нааш орноо гоё штэ. Carilla Revo-ийн Molotov-д орох хэрэгтэй. Godless хүү DBS-тэй явж байгаа. Revo-г босгоод ирсэн. Carilla Godless DBS-д унгах юм бол Revo бол улаан энэ хооронд яа юу болоод байна вэ? Godless гарч ирсэн артлаас 188 IQ унагчлаа. Яс та нэг 188-ийн яаж байна вэ? Дуусгаж байгаа газар ястай итгэж өгмөргүй юм аа. Бишгтаас Angel дээрээс рүүл зөөжийг дуусгасан. Ego98 Sport-ын яаж юм бэ? Godless хөө баг Carilla DBS-д унгаж байгаа газар ах шүү. Баг 2 ч хүндээ DBS-д тулчих байх шүү. USM damage out knockdown гэсэн Ghost-ийн Molotov Carilla дээр knockdown өгсөн. Revo Alpha 7-ыг Ego98 Sport-ын одоо эндээс нь тэгээд чичрээ дуусгах хэрэгтэй. Оноо халдуулмааргүй байна. Blade-ийг орж ирсэн Revo spray-год Blade-ийг дуусгаад авсан. Бүтэн багаар орж шахтгүй юу болно вэ? Revo IQ дуусгаад өгсөн байдаг юм. Alpha 7 дөрөвлөмнөш поинттэй 14 дугаар байнаар дуусаж байна. Үнэхээр гайхаж үзээ Ego98 Sport-ын араасаа ингэж бөхсөө авах бол ингэж бас байдаг. Look at бишгтаас Angel knockdown өгч байна. Game Lord-ын ч бишгтаастай байлж байгаа. Narvalov DBS-тэй явж байгаа Narvalov бишгтаас Sport-ын тамирчтай дуусгаад өгсөн. Зайхуу бишгтаас дөрөвлөмнөш поинттэй 13 дугаар байнаар дуусаж 12 тимийн 37 тоглож үлдсэн. Яг үнэндээ бол Vampire Sport-ын дээдлээс хайгамдаас энэ Alpha 7-ээр маш олон гоё нокаутд өгөөж IC Sport-д бас үнэхээр гоё боломж үүсгэсэн штэ. Titan P6 нокауттай болсон байгаа. Axar Bigtron руу шагаад явсан. Smoke-наас гарч ирсэн дотор DBS-д унагсан. Titan Punch дахиад унагсан. Liquid 3-1 хийчихвэ дээ. TQ Liquid-ийг дуусгах нь стенч та өөр хариу байд юм бэ. За Bigtron-ын цаана хүнээ бол барьж байгаа юм байна. TQ Zax энэ Gen Faster knockout revive хийж байгаа. TQ Bigtron-ыг дуусгасан. Bigtron Red Islands 2 kill дараагаар байнаар дуусаж байна.
Titan-ийн ардаа. За Titan-аас хоолой талж үлдсэн байгаа. Titan TQ энэ Bigtron-ыг унгаж чадсан. Bigtron-ийн бодлого нь даваатай байсан болооч DB-стэйтэд 2 солоочоо 0 нокаут болгоцсон. За яана энэ зооны таталт маталт юу вэ? 70% нь усан дээр зоон татчихлаа. Vampire Sport-ийн дашигтай позишн шийдэж гоё юм болж шүү. Дөрөв наяар орж ирж мэрээд бүр. Egonine Museum Team Project Divine knockout гэж Bacon Noise Titan Axer knockout гэсэн UCM Divine дуусгаад авч байгаа нэг HVP full squad явж байгаа баг тамчи зооны цахаас орж ирж байгаа шүү дээ. Бид нар бол Egonine-с багаар тавилнаа шмат. Данварын сунг руу HVP бүтэн багаар шахсан. Forest руу Magic шахаад явсан. Үнэхээр ширүүн болж энэ гал гарна гэж энийг хэлэх гээд HVP багаар 2 хэлнэ шмат тэд зооны цахаас уруудаж ирж байгаа. Данвар 2 гэлтэй 11 дээр унаж байна. 10 тимийн 24-нд толож үлдсэн. Тэр Vegeta's дуйлаа ганцаараа саалаа үлдэж байгаа зооны цахаас гүүн. Уутлаас нь Egonine Sport-ийн дуйлаг дуусахаар хүлээ авч байна. Plays-ны гадна тал Game Lords Vampire Sport-ийн тэр Reject дууссан Team Reject 10 дугаар байрны дээр 2 elimination point-тай унаж байна. 9 тимийн 27-аж HV Kitsune-гээс Vampire Revenge Clown-гаад өгсөн. За одоо хараараа Vampire Sport-ийн 9 elimination point-тай тоглолтод оролцоод явж байна. Тэд дахиад ч дэшээ авруулан дэшдэг боломжтой. Vampire Fluke-тэй Game Lord Victor's Spear орж ирсэн. Knockdown-ыг өгсөн. HVP-гээс Magic ганцаараа соолоо үлдсэн байна. Magic Plus on тэртээ дуусж байгаа хүлэн зөвшөөрж байгаа юм байлгүй дээ. Сүүлийн байсан гитийг дарсан. Швейцар нокаут өгчих боломжтой Magic. За Швейцыг унгаад үлссэн. Гэхдээ Magic гэдэг атлаас Revenge Clown дууссан байт юм. Game Lord 3 гэлтэй 9-р унаж араас нь 8 дугаар байран дээр HVB 2 elimination point-тай унаж байна. 7 тим 15 тоглож үлдсэн. Vampire Sport-ийн нэгэнтээ 10 elimination point хүрчээ. Тэд үнэхээр өөртөө тоглолтыг гаргаад эхэллээ. DRS-ийн нэг соолоо тоглож та Titan-аас нэг соолоо үлдсэн. Team Inco-гоос нэг соолоо үлдсэн байгаа. Bacon time бүтнээр явж байна. Egonine Sport-ийн 7 elimination point-тэй Сэна батай чагдархаа. Vampire Sport. Game mode дээр тавьжтэй. Өчигдөр бол зүгээр л тоглож байгаа хальтаа за яах вэ нэг харчаа үзчихээл тэгэл өнөөдөр за хэдүүлээ. Гарида гэсэн юм ярьж орж ирсэн байлгүй дээ Vampire Sport-ийн. Баякник зооны цахаас Vampire Sport. За дараагийн зоон таталтаас маш их шалтгаална. Vampire Sport энэхүү кампаундаас гарч ирэхгүй гэдэг энэхүү 7 дахь зооны таталтаас шалтгаална шүү дээ. Nima Galaxy Freaky дуусгаад өгсөн. Nima Galaxy энэхүү 7 дугаар байран дээр тэгэл энэ шуманттай дуусаж байна. 6 тимийн 14 толгож үлдсэн. DRS Gianti зааргаа цэлээд сэлээд аваад ирж байгаа. Үүнхээр placement point бодож чадчихээн да. Titan-ийн Titan TQ Team Inco-с Nana Bate Bacon time full squad энэ усан дотор одоо ирнэ. Юу шийдэгдэх вэ? Egonine Sport-ийн гоё position дээр байгаа юм биш үү дээ. Vampire Sport-ийн гарч ирэх юм шиг байна. Titan TQ за хоорондоо гоё сонин сайхан ярилцж байгаа л бид нар чинь тий. Чи ганцаараа юу би ганцаараа энд харин Bacon-ийн бүтэн squad-аараа There's Gianti заашаа бүр шумбцаа. Egonine Ghoster Schweppes knockdown-ыг өгсөн. Vampire Sport өөртөө зооны гадналаас орж ирсэн. Одоо эндээс орж ирүүлэхгүй байх хэрэгтэй. Egonine-ийн одоо тий зооны центрээс хамгаалаад тоглож хэрэгтэй шүү дээ. Fluke-ыг улаалгачлаа. Гэхдээ ноколж чадаагүй. Vampire-ийн за битүү смокла зэр шахсан. Ус руугаа байлдах биш ээ. Egonine Sport Vampire Sport-тай байлдах хэрэгтэйсэн баггүй да. Fluke gas icon урлаж хахад очсон. За Fluke display энэ дээр ног өгөндөө Shorties Egonine-ийн Ghoster цаатлаас knockdown өгсөн. Bacon-ийн надад бүр үнэхээр ашигтай тоглолтыг хийчлээ шүү. Shorties UCM-ийг дахиад knockout-тай болгочлоо. Bacon Shorties зөв зөвхөн гарч ирлээ дээ эндээс. Одоо Vampire Sport Schweppes knockdown өгчих хэрэгтэй. Bacon time Shorties өгсөн.
Vampire-ийн дээр нэг нокыг ямар ч ирсэн өгцөн Vampire Sport-ийн зооны цахаас орж ирнэ. Гэтэл энэ дээрс Bacon Time болоо зооны центрлөө гой позишн дээр гараад ирсэн штэ. Minko тэгэл нэш моменттэй 6 дээр дуусаж байна. Араас нь 5 дахь байран дээр Egon Sport-ын 7 нэш моменттэй явж байгаа. Унсан болоод Vampire Sport-ын нэгэнтээ 12 нэш момент хийсэн. Play-анд тоглож нь унсан. Дахиад цэцэн өмнөг унгаад хэрэгтэй. Bacon Time чиг идчих хэрэгтэй шүү дээ. Өөртөө унахаар ямар хэрэг авах вэ? Fluket ICC-г унагцсан. Амстад дээрээс Gianti энэ атлаас нь гарч иж байгааг нь харж дээрээс нь алж гарч ирээд зоонд унах хэрэгтэй Gianti goodbye болох байх гэдэг одоо. Баякныг эндээс нь дуусгалаа. За Gianti Blaze-анд унсан Vampire Sport-ийн Fluket solo 2 татаж нокауттайгаа дээрээс 1 киллтэй 3 дээр унаж байна. 1 киллтэй 3 дээр унаж штэ. Би Blaze point-ийг үнэхээр авах юм аа нэрээ. Bacon Time short-исээ босгоод ирэх юм бол Vampire-ийн Fluket-тэй үзэнтэй Stone мэдээж баг таймерстад яа Молотов дараач орцсонгүй Vampire Fluket руу явуулсан Bacon Time short-исэд очих хаа 8 нэш моменттэй явж байгаа Bacon Time Fluket за машины cover-тай юм байна л да short-ис гитиг дарна за шүлэнцний мач нарийнх модны арттар cover-тай байгаа шүү дээ Fluket-ийн нэд short-ис дээр очих вэ short-ис зугахгүй бол нэд очино short-ис дээр Fluket-ийн нэд очсон за гэхдээ Bacon Time-ын чиг гидэж чадлаа арайч Vampire Sport-ын чиг гидцэнгүү Yeah. Fire out from the water. They emerge victorious against Vampire who are weaving their brutal. Юу лалаад энэ монголчууд мэндэ анч та Vampire Sport-ын тоглолтод үнэхээр төсөөлөгдөшгүй. Тэгэл тактикийн дагуулаад Vampire Sport-ын тоглож байгаа алгүйтэй жүжигэл тавьж байгаа алгүйтэй мэдээж Bacon Noise 657 damage таамаглалын point дээр энэхүү Mafia MVP тоглож шалгарч байна. Egon Sport-ийн орж ирэх байсан бол Team Minko-г дуусгаж аваад яах ч байсан бэлээ нэрээ ботхоор л бас. Egon Sport-ийн өнөөдрийн позишн дээр тоглолтыг хийгээд явж хэвээр юм билээ IC Sport-ийн хоёр тоглогч. Тавруу унлаа гэж next байгаа юу? Одоо 3 map-ын тоглолт байна шүү те. Бямдаж алтаа яг өчигдөр л оноогоо ахиулах байсан юм аа л гэж байна. Бям Ганбаатар навшимаа л гинэ. Одоо бүр их төвшөртэй болж байна. Одоо бүр их хэцүү болж байна. Vampire-ийн ингээл дээшээ цойлоод гаад ирэх юм бол хинт ч дийлдэхгүй дээ. Бабо яа чанга байна л гэж. Өчигдөр бол зүгээр туршилт байсан байхаа шүү дээ манайхаа. Өнөөдөр энэ хүмүүс үнэхээр чихэн утгаараа тоглолтод оролцож байна. Ингэж амар гал гарна гэж ярьсан юм уу? Зүгээр дээ одоо 3 тоглолт байна шүү дээ гэсэн байна баасан жин ганц зэрэг. Энэ дээр хартаа энэ дээр л дуусгацсан бол гоё хас. Godless хүүд эндөө холоос ирлээ л те хамтдаа шахаад явж исэн бол магадгүй одоо Alpha 7-ыг дуусгацсан газар. Лагч төгшүүртэй байна шүү л гэж байна. Бэкнийхэн станаар зөв зөх танаашаа гарч ирж байгаа уснасаа сэлж байгаад. Асуулгүй 5 орчлаа эцээ л гэж. Тэгэхээр манай хөвгүүдэд байдал хэцүүлтэй л гинэ. Одоо Ирангл Мирамар угаасаа 5-т орноо л гинэ хөрлөөтөр. За ингээд Bacon Time 25 тоол байнтыг энэхүү map дээрээс авсан бол Vampire Sport-ийн 25 оног авч учир нь тэд 13 elimination-д тоглолтыг дуусгасан. Egon Sport 13, Titan-ийн 12, DRS Gaming 11, IC Sport 5 оног энэхүү map дээрээс авсан. 5 баг нэрлээд үзий залуусаа л гэж мөнгөсөлд Баатра. Ах нь Facebook бандуулсан шинэ хаяг нээсэн хүсэл таваараа асуух юм байна гинэ. За окей. Ойлголаа хаа. Алхандаж өдөр Zaytsi HVP Vampire DRS Alpha 7 top 5-аар гарнаа л гэсэн байна.
going to be tough, but this maybe opens up. Абач чимба яван чангарна гэж эндээ баларч байна да гэж байна. Хаги манай дүүнер топ putting up noises towards the end there. I'm surprised that he didn't use the nade a little bit early on. The fluke noise-ын head to head би харцсан үзэлтэд таагдаад өнгөрсөн. The revive even came through, but still very well played for Vampire to secure this amount of points in these games so far. We've seen them end the day one with 25 points. One whole day with 25 points, and now they get those in just the one game. So it is a sensational comeback from them, and they should definitely be in the top 5 now. Үнэ иргэн эрэлтийг нэг тоглолтын дээр 25 оноо гэдэг иргэн эрэлтийг утгаар нээж наа гэж байна. Маад өнөр топ 5 дотор байгаастай л гэнэ топ 5 дотор ч нэг байгаалах шиг топ 5-аас мултарчихгүй бол Бямта жалтаа юу гэсэн. DRS, HVP, Alpha 7 Vampire IC гэж нэрлэж байгаа. Бачлав байна. Alpha 7 DRS, Vampire HVP 5 эргэлзээтэй л гэж байна. 5 эргэлзээтэй л гэсэн байна. What about Prime Gaming? You get yourself some free in-game PUBG mobile rewards, some premium content, not to mention all the rewards that Prime Gaming has as well. So that's one way you can de-stress. But they can't do it just yet. They still have the final matches to come. But what I'm mostly curious about is when we get to there is those overall standings, because teams, they have to have an idea of where they're currently in the rankings. They have to know how many points they need or can afford to lose. IC Sport 5 дахь байрлал 79 поинттай болж унсан. Vampire Sport-ийн 4-87 поинттай болж өсөж гарч ирсэн. Titan болон DRS Alpha 7 позишнуудаа хадгалсан хэвээр 87-78 поинт. Доороос нь Team Inco 70 поинттай. HVP 60 санаатай. За Game Lord 65 поинттай явж байгаа 8 дахь байран дээр. Finally able to breach in this top 5 position. It is looking great, but that's the thing, Sandstorm. It is so close to Titan Gaming-ийн elimination tog-ыг хардаа 26 elimination-тэй. Гэхдээ placement point маш өндөр байна. in the next 3 matches today. Yeah, I mean if you look towards the second 5-5-аас одоо мултарноо IC дэмжээд иш тунаад урам хугараад байх юм аа хуглаад байх ингэж пүүж хагалаад сүлжээ орж байгаад нь юу болваа гэх IC Sport-ын 5 дахь байран дээр явж байна. PMD жалтаыг зон үндэ манайхаас зугтж байна гэсэн байна. Отон дааж өдөр Titan унаад HVP дээш гарнаа л гэж байна. of course is going to be Жарасахын бихот IC placement point л муу байна даа гэсэн байна. Бачлаваны манай хөгөөд ингээд ирэхээр шууд уналт хийх гээд байдаг тал бий л гэсэн байна. За тэгээд хатаа болооч бас үнэн үгнэдийг хийлж иж магадгүй манай үзэгчд. За ингээд хэдүүлээ Ирангл Мирамар Ирангл гэсэн мафуудын тоглолт хүлээ авч үзсэн. Өнөөдрийн тоглолт бол 50 үедээ орчлаа гэсэн үг. Болоцоохон Бори нэг чиг хэрэгтэй байна л да гэж гандуулга яа үзэг тусам зүрх өвдөд байна гэнэ. Очоор одоо нэг чиг идвэл тэгэл боллаа санаа зоволт тгий болно штэ. Харин тийм ээ чиг хэрэгтэй байна. Чиг идчих юм бол тэгээд артлын баг тамирчид оноогоор хоолтчихно. Яа гэдэг юм байл нэсэгиогийн пүүж галаа твч идэг хүлээ тэсвэрлтийг бид харнаа л гэж сухад залж байгаа follow page гэсэн байна. PMGC. What does it taste like? I don't know, but they can taste it. Probably like a really good ice cream. I don't know. I'm just trying to imagine. Really tasty chicken. That too. I don't know. We're going in a weird direction right now, Jason. Save us. Save us. I mean, I understand, Maxman. Ice cream is your favorite. Улаан мөгчл чадна гэсэн мэ бүрэн жалж Улаанбаатар. За Хэмрийн сан тавьчлаа. Одоо гайгүй баха гинэ. Titan LGD. Okay. Inco, IHC, and Bacon Time. Okay, so let's go with the LGD pick first. За, Analyst Sandstorm болохоор Inco, IHC, Bacon гэж нэрлсэн бол Maxman Team Inco Titan LGD гэж нэрлсэн байчихна вэ. За, winner chicken dinner болгон donate штэ нэ. За, IHC Sport дүүнаар ихчтэй donate авч өгөөч хахаа гинэ. Батнараа рекордтай лайв хийгээрээ ухраах гэхээр болохгүй маа гэсэн. Батнараа YouTube хуудсан дээр Caster Munzo гэж бичээд хайх юм бол Caster Munzo гэсэн channel дээр яг энэ лаас юм яг одоо давхар явагдаж байгаа. Тийм учраас YouTube-ээс нь гоё чанарын өндөр түвшинд нэгтэршилтэй үзгээс гадна ухраагаад нөхөд үзчих боломжтой байгаа шүү. Facebook-ийн пэйж бол юу нөгөө ухааж үзэх тохиргоогүй байна. Би бол нөгөө Streamlabs гэдэг аппликейшнийг ашигладаг болохоор харин нөгөө OBS дээр хийх юм бол ухааж үзэж болтго л доо. Энэ олон хүмүүсийн итгэлийн битгий алдараа IC гэсэн Сегиогийн жаргал сайхан биход зүрх салгалаад яаж өнө шаарч нь явчихнуу даа гинэ. Отхон дааж өдөр энэ гурван хөвгөлтэй юм ярих юм ахахаа гинэ. Бачлаваны зоон цатаад ирэхээр эвгүүдээ. Гэхдээ манай хөвгүүд зоонгүй алнаа гэж зоонтой зоонгүй алнаа гэж байна.
болор сайхан бор юм маргааш бүх нийтийн ажил хаялтын өдөр гэж байна шүү залуусаа гэн. Тийм ээ ажил хаях хэрэгтэй. YouTube no data хахаа гинэ. Жагаас сайхан анх хоёр сая хэдэд орох хөө гэсэн маань IC спортын сая хэдэд онцлаа. Улан баяр мөгч бол IC гарна л гээд байна шүү л гэж жагаас сайхан анх хоёр орж гараалаа гинэ. Ер нь бол тэнцэл бол зүгээр нэг худлаа ашгараал те төрийн ордыг тойрч ашгарсан болоод тэд нар шаардлага хөргүүлээл тэгээд тэд нар нэг шаардлага нь хүлээж аваад буцаагаал хариуг нь өгсөн болоод те алдаагаа нэг засруулах гал нэг хүнийг ажлаас нь авч хаяад хариуцлагаа хүлээж ингээл засгаараа унаад манад энэ бол тэмцэл биш байхгүй. Бид үнэхээр чаддаг бол зам дээр бүх машинуудыг нэг өдөр цаг тохирол хэдэн цагаас хойш машинаа хэдүүлээд шууд унтраалтай төгжээ замнаас машинаас буугаад явчаач гэдэг юм уу те. Бүтэн түүх удамаар тэр чигтэн машинаа яадыг төгжээл хаял та. Эсвэл бүгд ажиллаа хийхээ болоод ажлын байранд очихоо байл та. Тэгэхэд энэ хүмүүс үнэхээр өнөөдөр яадын энэ л тэмцлийн гоё одоо шалгарсан хэлбэр болохоос ш. Яхав жагсаж дуулгаа нэгтэж хүмүүсээс очиж өгөх нь хэрэгтэй л ах л та. Гэхдээ бүр гоё үнэхээр гоё тэмцэж чадъя гэвэл ажлаа хаяад машина гудамд тэр чигтэн зам дээр нь орхиод тэгээд юунд хүрэхийг үзэх хэрэгтэй юм шиг санагдаад байт надад л ав. Luxie coming out, Luxie back in again for the team. We saw this guy do some amazing work towards the start Camp of the survival stage. Deflet тоглолчосаа гинэ. We'll see exactly how IC чигийн ядаж өндөр оноотой дээшээ гараад ирмээр байна гэсэн мэ Батбуян модон төр зав гарлаа гинэ. За окей. Одоо нэр төрийн нэг чиг оноос хална санаа зовлгүй бол урагшаа л гэж байна. Жагаас сайхан би хот одоо энэ тэмцлээ ингээд хайвал тэгэл Монгол өнгөрлөөдөө л гэсэн маань яг үнэн шүү. Бочлов фаны за чигийн идэх нь батараа юм байна. Манай баг 3-аар гарах нэ л гэж гандаалаа бүхний тэр ажил хаях хэрэгтэй л гэсэн маань Батбуян яг үнэн тэрний оронд ажил хаялт хий л гэж байна. Болор сайхан боор зөв машинуудаа яг зам дээр нь хаях хэрэгтэй л гэсэн маань улан баяр мөгч болоо. Одоо залаас бүгд босох хэрэгтэй. Бид л тэнцэх бол бидний амьдрал өөрчлөгдөхгүй нь штэ. Батар үсгэрт нь машин ачлалтын компани баяжчихнаа мөн зөв хамаагүй баяжгэлтэй. Тэд нар ачаад бүгдийг нь ачаад өдөржингөө төгжрөл яваг л тэ тийм сте. Би бол тэгжэл дотроо боддог. Тийштэй тэдний төлөө биш өөртөө төлөө ажил хийхэ болоод дөрөв туцаа хаяа тайлаж хэдээсэ те. Ажилтны компани бурцаагаад яад юм. Ажилтны бүр тэгж ярих юм бол албан байгууллагууд, хувийн хвшлийн байгууллагууд одоо өшөө төрийн ч гэсэн байгууллагууд ажилтнаа чөлөөг нөгөөд ажиллаа хай өнөөдөр ажил цуглахгүй шүү бойл гэдэг хэрэгтэй шүү. Тэгж л гоё дэмжлэг өгөх хэрэгтэй шүү. Яхав тэ дуурдаг хэдийн хүмүүс нь дуурал ойрлал залуучуудад нөтөлөөр талбай төрөлхөө шөнжөө өдөрч ингээл явж л байна. Not ideal, but at this point it might as well be their main drop blank. I feel like they've actually dropped here more over the course of this last chance tournament than they have actually been able to manage to get to North George. It's kind of crazy the amount of South Plain Pass. Зэйхо сосног мэлтэр бейсэс липок меншн чил таунсэнслэг үлдэж байна. IC спортын наварга буултыг гэсэн бол Egg99 спортын сосног мэлтэр бейс HVP за сос тойроод буугаад байгаа юм да энэдч. За тэгээд плейзоныг харах сонирхолтой санагдаж байна. Сасруу татсан плейзон татчаасаа гээд гуйсан чинь no шүдэл гэж штэ. За Gatka Ruins Center плейзон татсан байдаг юм. HVP магадгүй Fair Fire-ийн гүүрэн дээр шууд атак хийгээд Egg99 спорт хүлээгээд авчиж магадгүй юм уу да. Remember to follow us on our social channels as well, guys, because we'll keep you up to date with anything that's coming through in the future, including certain rewards. Уншлагатай хүмүүс байл Nover 100 дуудаач гинэ. За хитгэн амнаач хүсэтэл гоё уус төрчихлөө гэж. Өнөөдөр ямар ч үсэн тоглолтоо ямар ч үсэн дуусгаад гэж би бодож байна. Магаашаас тэмцэх гээд байгаа юм байх гэдэг тий. Fortunately, Besiktas do not want to challenge this. LGD and Besiktas seem to be fighting quite a lot. Тэг гоё исарчд мэрэгэн буучд байх юм бол ганц нэгээр нөгөө гоё унгамаар ган штэ энэ төрийн томчуудыг ганц нэгээр нок өгөөл те. Төрийн эргэлт хийх бол болохгүй. Цус төмөргөлтэй ч юм уу 98 болох хэрэгтэй. LGD MVM за Vice-ийг аваад цаас rotation өргөжлүүлнэ. Absolutely fine. I'm not sure how we'd pull that off. You know, we'll have one side of our face in a frown, one side in a smile, pull off the full two-face action. So I'm just trying to sort myself out there. Western side on the circle. Team Reggie Justice одоо л шахурдад бууж идэг шүү. Past Potato Hill probably going to be quite hotly contested.
Seen a couple of teams vie for position there. Rosok руу бууж байгаа team reject. Reject. Бүр цааш усны утра явах юм уу? Towards Rosok. Going for quite a long drop. Хамаагүй ярьчлахгүй шүү гүнэ. За. Someone playing in the apartment in the apartments. Just trying to get as looted as possible. No one too close by. They won't be super worried at this time. Besiktas though sharing Yasnaya with Bigatron. This is one of the Аяг 8 спортын Sosnock military base in жинхэнэ эзэд болчтой. Манай motivers байхад ч хэднээ сайн үздэг байлаа шүү дээ. A7 most likely going to be suffering the most because of this. They're right at the back of the queue. This is no longer a case of sitting pretty and making their way through slowly but surely towards the circle. I think there's definitely an opportunity for them to move up towards that northern side, but with LGD currently holding here as well as Besiktas and BTR, that's another. Ганц нэг ноклыг гэсэн чинь буу алддаг, буугаа олсон чинь сум алддаг гинэ. Тэрийн ортод PUBG тоглох юмсан бүх жидүү нүүрс бонд гусан гараадаг оруулж байгаад гинэ. Тэр эргэлтийн 1000 хувь дэмжнэ гэсэн мань оч хоёр. Хамаагүй мэрлэгээ тэр нь хин яах юм бэ л гэж. За ингээд Эгонаны спортынхан Sosnock military base-ийн баруун талаар буюу Милта хот талын гүүрээр гарах сонголтыг хийжтэй. Манайхан тэндээс лүүтийг хийгээд гарч ирсэн бол Эгонай нэмийг унагч боломжтой. DRS Gaming useless compounds in this area and the amount of high priority compounds in this area. DRS. Хоёр хүүхэд нүцгэн талбай дээр сууж үлээж тэ магаш нэгднэ л гэж байна. Би бас магаш нэгдэг гэж бодож л. Bacon time. Also in Milter power at the moment, so honestly still feeling pretty good about them. I mean, they can move through, reject up towards the Rozok side. Enigma Galaxy in Pachinki. A very typical position for them, a great spot for them to kind of ladder out on this game, try and climb up those rankings. HVP. За эднэр бол Fair Fight-ын гүүрний кампуудыг лүүтлээд явж байгаа. Ego 98 спортынхан хаагур зоорго орох юм бол гараад явчихж байгаа юм шүү дээ. Blade зэрэг цаагаар яваад өнгөрчлөө. Remember, that is profit they need to find on top of those matches as well, because most likely 10th, 9th, 8th, 7th all going to find some more. Blade хизээний гүүрээр гад ирсэн гүүрээ шалгацсан цэвэр идэм мэдээд автлаас нь ghost гарч ирж байгаа юм байна. HVP ажиллаа хийсэнгүүтээ гүүрэн дээр атак хийсэн болол. Such a late juncture, 9 points behind that bubble. They will have to try and keep plodding along, but there are teams at their heels. Diamond Gaming за скуулийн уртлаг warehouse-д байршнаар position-ыг эзэлсэн бол яг уртлын compound дээр нь Minko байрлаж байна. Drawing really close to the end here. Мөнзөө дэмжигчтэй дагуулад гарвал аваа юм болно даа л гинэ. Мөнзөө айрмаа дагуулад засгийн газрыг дайлаар мордъё гинэ. Та нар яг ирж цуглаж чадах юм уу? Би бол хачиж чадна. Very central spot. Down one close by, like you say. Picked up a position on the map that they could find fairly easily. And just moved directly to it. This time they're not thwarted by any of the teams that have already picked out that compound for them. So again, we don't get that flustering, we don't get that panic come through from Inco, which kind of spelled that. Сүүлийн map биш ээ. Сүүлээс 3 дахь буюу 4 дахь map-д болоо явагдаж байна. Одоо дахиад Miramar дахиад Irangel явагдана. Нэг өдөр баг тамирчид 6 map тоглох ёстой. They nail it there, get right through that hoop despite the flames on all sides. Keep themselves nice and warm in the process, hopefully. Even if they don't get burned, that's what they're hoping anyway. Vampire, ooh, Novello denied it by a cheeky little slow roll on. LGD Alpha 7 Might-гаас spare rotation дээрээс суулсан. LGD-г натач дуусгаж Alpha 7 багийн ихний kill point буюу First Blood-ыг багтаа авчирч байна. First to fall, and Mythic picks up first blood for Alpha 7. Straight towards the position. This is what Alpha 7 wanted to do today, and they're executing on it very well. I mean, not necessarily always getting all the points or getting all the success from it, but what you can respect from a team is finding certain something they wanted to do. I mean, they mentioned they want to be more aggressive in taking position. Ер нь бол гоё залуучуудтай болгоо нэгтгэх хэрэгтэй л дээ. And they found those spots and Альсэн Revo гоё олж Бишtas PC spray өгөөд knockdown болгочих боломжтой. Revo ганцхан шот өгчих залуу маань.
Дахиад синглэр ганц тоншчооч штэ. Буцаад нална л та одоо эндээс тийшээ байлдахгүй дахиж. Энэ даас хай бирлээ юу ажинда гэсэн байна. IC Sport-ын 5 дугаар позишн дээр онсон байт юм. Адвэс мафиас артлаас нь DP дөрөв гэсэн спрей өгөө татварсан биш та цаашаа ротейшнээр үргэлжлүүлсэн. So let's all do it. 4 teams have moved through that area. It hasn't been great for any of them, really. Bigatron probably ahead of the curve on it, and we'll be able to get ahead. But they're most likely going to have to push south of the river. They see. Place-ны центр дээр баг тамиртын за маш олон баг тамиртын цугларал болж байна. IC Sport-ын фарм центраас энэ хүнээс ротейшн үргэлжлүүлж байгаа. За HVP одоо л Fairy Fire-ын гүрийг гарч байна. Fairy Fire болон Quarry маш гой цэвэр харагдаж байна да эндээс. За харин Ruins болон Pochinki орчинд маш олон баг тамирч ротейшны давхцал үүсэх болно. IC Sport-ын артлаас Titan team-ийн фармын артлаас ротейшныгэд орсон Gadless info аваад зогсох хэрэгтэй хаа тэнцээр Titan-ийн яваад ихэлсэн шүү. Яг артлаас нь шилдраа Titan team ротейшныгэд орж ирсэн. Одоо юуны дараа 2 map-ын тулаан үлдсэн байгаа. Энэ матч дээр IC дүүнер нэмэх 10 киллтэй 5 дээр унана гэж буугаад байх юм аа гинэ. Эгнайнс Sport-ийн за high ground руу ер нь позишныг эзэлж байгаа. IC Alex-ийн уртал Bacon Time Amstel Noise-нэр спрей ротейшн үргэлжлүүлсэн. Зёл засаад Bacon Time руу спрей өгөндөө ганц нэг нь суулчгаансан да залуусаа. Split off by Quarry as well as the fielded area down towards that south side. It will be difficult to play this circle. За бойлигэд болж байгаа шүү. IC Sport өөртөө цааш ротейшн Pochinki-ийн уртлын high ground-аар үргэлжлүүлсэн. Lay down on the floor in the middle of a field, maybe behind a hay bale, which is your only hope in hell at making it through the game. Would be far from ideal. Baker time on the east side. 12th position even after that. За team Inco ороод ирсэн. Хажуу талд нь Vampire Sport-ын тамирчид байгаа. Яг хажуу талд нь ороод ирсэн team Inco. Hey blank. Guess where Inco are? Vampire-тай байдаг team Inco дуусгах гэж байх уу? Ай. And it's not been challenged whatsoever. I think that this is. At this point, it can't be luck, right? I mean, it's not luck, no, but this is the type of thing. Well, they're lucky in a way that no one's taken this. Team Project duel аваад чарсан team Inco Vitaly. A lot of available time to get in towards this position. Yes, it's not the best compound. I think they've realized that, which is why there's a more priority compound down. Alpha 7 charging containers rotation үргэлжлүүлж байна. The leftover essentially, but there should be other teams taking this spot. They're already much further towards the circle than them. I mean, they were up towards school side about 3 minutes ago, and now they make their way down. Бог яалчанда манай залуучууд ирсэн байна. Not something that they'll get away with if they head towards the PMGC Grand Finals. This position should be taken up by that point in time. Gatka-гийн олон байшингаас инхүү Big Drum Raid Islands. Яг уртал нь LGD яваад өнгөрсөн. Any kind of engagement for their compounds, and when they do, it really does not work out well for them. This hillside that's in the middle, surrounded by fields, is only going to compound the issue of it being a central lobby, right? All of these teams focus generally on getting. Team Reject Rage HV texted knockout өгсөн. There's essentially a ring of difficult to play terrain around the center. It's just going to make things a little bit faster. A knockover towards the forward point from HVVP, who are still. IC Sport-ын Pochinki-ийн уртлын high ground дээр ирсэн position-тай байгаа. За дахиад зооны таталт явагдсан. Gatka-гийн уршаад. За Quarry Gatka 2-ын дунд Place-ны центр. Vampire Sport болон Team Inco Place-ны центр дээр. IC Sport-ын rotation хийж явах юм бол Titan болон DRS Gaming-тэй л мөргөлдөх аюултай харагдаж байна. And we're moving further away from that nasty bit of fielded area down towards the southeast, which makes things a lot easier for these teams. It's going to be a bit more tactical, a lot more. What is the capacity of a level 3 backpack нэ? 270 гэсэн багтаамжтай тийм 3 левелтэй. A lot of these teams which most likely will be moving from a lot of these spots in Inco directly. Нэмагаас Lord-ыг уулаа малгаад аваад гисэн. IC Sport rotation ирж инда Nima Galaxy дээр маш орхон ороод ирсэндээ. Гэм Lord-ын тамирчдын инфог авсан Nima-гаас freak. Нэг л chicken тэгээл дуусл гэж байна. Амгаа. Northern side. Lost a little bit of momentum early to an early pick. Inco Vitaly Team Reject and Rage ноглаад өгсөн. Quite a few of these players. HVVP getting back together, getting Tixie back to his feet. LG the CC explosion damage аж knockdown болсон.
in the meantime. LGD taking shots. Chunksy will be knelt. As Mythic takes shots over to LGD's compound. Mythic за энэ Alpha 7 зооны гадна талаас орж ирж байгаа юм байна. Баруун дэлийн хаягаар Team Reject Alpha 7 гэдэг зоон захлаад байна. Бас л амар гянтгаар шүү. Аргачгүйтэй тэгээд placement point бодоод rank хадгалаад тоглож байгаа. Daytron Regen Faster LGD-ийн тоглож шахаад орж ирсэн. Gen Faster орж ирсэн ногтоноос Vice зэгтээ артлын тамирчин Lax ногтоод гисэн. Liquid орж ирсэн. Тоглолтын 4 дахь map явагдаж байна. Daytron Liquid LGD CC дээр ногтоон өгсөн. За CC дуусгаад авсан баха. Bigatron 2 elimination pointтэй. Alpha 7 Mafia-соор shot орж ирсэн. За багийнхын дугуй ямар ч хаасан хагарсангүй цаашаа rotation үргэлжлүүлчлээ. BTR being able to catch them on their rotate would be really nice. I mean, Kadio's already looking for one of those knocks which they can aggressively push on top of. You can see HB text Team Reject Rage дахиад ногч заа. Rage миний санснаар бол 3 дахь удаа ногч байгаа юм байна. Moves out very wide here. More than likely will not be able to be picked back up again. LGD Сугийн нүдэнд Bigatron Red Alliance-ын тамирчид сая багт rotation нэгэд орж ирсэн. За LGD-гээс Сугийн солоо үлдсэн байгаа штэ. Аргаччуудын багийн 3 тамирчнаа алдсан тоглогч. Bacon Time Vampire Sport-ийн зүүн талын камптер мөргөд орж ирсэн. IT Sport-ийн артларуу анхаарлаа хандуулахдаа DRS-ын зоон захлаад тэр явж байгааг нь харж байгааз дахиад дараагийн зооны затлалт буюу цэнхэр зоонд зигцэж уршаа явж штэ DRS Game Vampire Fan Club Bacon Time Noise ногтооныг өгсөн. Zone Bacon Time Amsterdam дахиад нокаут. Team Reject Divine rotation дээрээс кицгүүнээс утгатай даасан байдаг юм. Амрамаар 3-4 үзэл топкны хай ахад матч байна уу? Ахад 2 матчын тоглолт үлдсэн байгаа шүү дээ. Жок. За, Divine Explosion damage шууд дуусгаад авсан HPP багтаа ихний elimination point-ыг авчирч байна. 16 тэмээ 58 долоочтой тоглолт үргэлжлүүлж байгаа. 4 дахь зооны шахаа явагдаж эхлэхэд ердөө 20 секундын хугацаа үлдсэн. LGD Suki Бишиктасын дамжид шахаад орж ирсэн. Бишиктасын дамжид Zesi шууд дуусгаж байна. За ингэснээр LGD Gaming 16 дугаар байран дээр би хамгийн ихэнд тоглолтноос гарсан. Тэд ямар нэгэн kill хийж чадаагүй. Text Titan P6 knockout өгсөн. За HVP Text Titan-тай байлаад Matic Titan P6-ийг дуусгаад авсан. За Bigatron-ын Alpha 7-тай байлж Mafia-с гоё rotation-ээс Bigatron Mystery суулаад авсан байдаг юм аа. Гэхдээ хүний дотоодоо тайныг хийх хэрэгтэй Bigatron Red Alliance бүтэн squad арал юм байна шүү дээ. Matic Titan Axel дахиад нокаутыг өгсөн Titan team-ийн 2 долоочтой үлдэж байна. Genvas зүүн хаягаандас гоё тоглолтод оролцсон та. Бишта Sun HP Alpha 7 Mafia-с дээр нокаутыг өгсөн. Mafia-с дуусгаад авсан. Karela FT Express Bigatron дээр double knockout-ыг өгчлөө. Харалгүй хоёр талаад шууж хахаж чад хоёулаа унсан байдаг юм аа. Karela Gen Faster rotation дээрс Alpha 7 Mighty гунгаад аваад өгсөн. Bigatron-ийн Alpha 7 дуусгууллаа. Laxi ганцаараа соолоодсон. Laxi гоёштор Rebig одоо чичрээ дуусгах хэрэгтэй Laxi. Laxi дуусчих хэрэгтэй. Заадлаас нь Karela иржилээд Karela руу спрей өгнө. Karela Laxi руу артлаас нь Бишиктаас enjoy дуусгаж байна. Нэмагаар зэл Lord IC Godless knockout гэсэн Godless-ыг дуусгасан. IC Sport-ны хүний алдсан байдаг юм аа. Alpha 7 Revo knockout-тай IC Sport-ын нэг Magaris дээр өөртөө шахаж ирсэн байна. Унгаад өгөхтэй Radov хөвтөж байгаа. IC унгаад өгөхтэй Radov-ыг хөвтөд дээрс нь спрей өгөөд ноколж ихтэй IC-өөр улаачлаа. Freaky цаадлаас нь унагсандаа өгнө. Ziol тэнцээ очоод дууссан. Egon 8-ын нэг Magaris-ийн тоглогчдыг дээдлээс нь гоё knockout гэдэг өгчлөө. Гэхдээ IC тэнцээ хүнээ барьж уусган IC Sport-ын хоёулахнаа үлдэх шаардлагатай болчихлоо шүү дээ. Нэг Magaris Lord бааш натар байгаа. UCM Lord руу шахаж байгаа юм байна. Нэг Magaris 15 дугаар байран дээр 11 дугаар байран дээр 2 киллтэй дуусаж 13 тимээ 43 долоож үзсэн. IC Sport-ын хоёулаа босоод ирэх хэрэгтэй шүү. IC Alex-ээр тоглолтыг цаашаа гяндагаад явуулчмаар байна да. Цаатлаас нь Titan-ийн бас ороод ирсэн. Titan team ороод ирсэн. Гэхдээ хүмүүсээ босоод ирсэн шүү дээ. It's a congratulation they get this far, but I do. Titans TQ punch-аар үлдсэн байгаа. It did have to come all crushing down around them, purely just with the gameplay we've seen from them. IQ IC Alex knockout-ыг өгсөн. Inco Vitali DRS Giant-ыг ноколцсон байна. IQ Alex-ийг дуусгацсан. IC ганцаараа соолоо үлдлээ.
Яа, Eagle 98 багаараа 5 elimination point-тэй. Амиа тавиал үзэж ин да үнэхээр нэр одоо яатай гэхвдээ. Диарас ханцаан цаглаад дээшээ яваад өгсөн байж тээ. Eagle 98 спортын бас тус чулаад байх шиг нөгөө талаар гайчулаад байх шиг. Бишгтас багаар 5 elimination point-тэй болж орчихсон. IC машинтаа зүгтах орлогыг хийж байгаа. Ямар ч яс rotation-ыг зүгтаад өгөхтэй. Гэтэ Game-лордын хажуудлаас нь rotation-ээр суулаад аваад үлдсэн. Titan-ын суулаад аваад үлдэж байгаа юм байна. IC Sport Kill-тэй ангуурууд байран дээр дуусчихсан шүү. 12 тимийн 40 тоглогч. Яа. Really not ideal, but you got Inco, Game Lord, Besiktas, Reject, all also looking to leapfrog. Хэцүү цаашаа юм болоод байна шүү дээ. The rest of the lobby as well. Difficult to hold on to short. Зоон уншиж чадахгүй маа л гэж байна. Батрал. Биштасаа нэж би диараас рүүл зөөж нокаут хийсэн. Mighty руу инхүү HVB тикс шахаж байгаа юм. Диараас тикэлт 12 дахь байранд унсан. Alpha 7 4 гэлтэй 11 дээр байранд унаж байна. За доороос гарч иж байгаа баг тамирчид ийм л амар тоглолтыг хийж байгаа юм да. За одоо болоод HVP бас дайрах модонд орчихжээ. Game Lord Drops Titan Punch дээр нокаутыг өгсөн. Данмон Song руу Game Lord Noble of Spray өгөөд бас damage өгөөд амжиж байна. Дайци гранд руу шалгарахгүй бол PUBG утгах нь аккаунт рандомор үнгүй өгнөөс та гинэ. Харамсалтай л юм боллоо. Одоо 2 map байгаа тий. Одоо 2 map-ын тоглолт байна. Дандаа Titan хажуунаас нь шахах юм аа л гэж байна. Яа, манайхан бүтэн тойрж явж мэдэхгүй маа л гинэ. Rotation шалах худлаа байна л гэж. Диараас үндэл гой тоглолт хийж ин дөө л гэж. Зон үнэхээр хариг юмаа гэсэн бол одоо Titan унаа л чинь. За одоо манайхан тэгэл комент урсгах штэ. Titan Puncher TQ-наар үдсээр л байгаа. Game Lord-ийн дэс нь Titan-ы дуусгаад авчих боломжтой штэ. Гэхдээ Game Lord эсрэгээр double knockout-ыг авчих юм аа. Kitsune Team Project Rail-д knockout өгсөн. HVB багаар 5 elimination point-тэй. Eagle 98-ын Game Lord-ийн артлаас нь ороод ирсэн. Game Lord-ийн 2 багийн дунд Sandwich баррel дээрээс хайрг болчлаа л да. Game Lord Titan-тай үзээд нэмэрээсэн. Дээлээс нь Eagle 98 спорт ороод ирсэн. Суграад л байна да. Хичээгрэл гэхээс гинэ. Зөөн үсэж чадахгүй маа үнэхээр л гэж байна. Төшөө Кай дандаа л хідэн талаасаа шахуулах юм аа. Мултарчих үедээ иддаа юм аа л гэж Баатар сайхан отгоо. Бат 2 үсэг хэрдэн 5 худрахгүй байлгүй дээ л гэж байна. За манай хөгүүд энэ PMGC гүнчгөр боллоо. Гэхдээ тэд энэ хүртэл үнэхээр асаж чадлаа. Дараа жил надад мохол байна даа л гинэ. Жорж эвлэг буудга яагаад болчихоо 2 ахиж алтлаа штэ л гэж. Eagle 98 elimination point-тэй. Titan-ийн хоёулаа үдсээр Puncher TQ-ноор Eagle 98-тэй байлж байгаа. Vampire Sport бүтэн squad-аараа HVP бүтнээрээ Team Inco бүтнээрээ Besiktas бүтнээрээ TQ Molotov-д орсон нокрох хаа Molotov-д орцсон шүү TQ. Плей дуушаага гоё снэглээ шахчихлаа. 12 секундын дараа энэхүү зооны шахаа явагдана. Инконэнэ бэт Besiktas-ын сон HP нокдаун болгосон бол Besiktas Android зөрүүлээд Team Inco дээр нокаутыг өгсөн. Inco moving up on the far side, protected from HVVP, but not from Besiktas or Reject. The car, the only thing keeping them safe from teams across the way. And then Ebete spotted yet again. Aegon XA8, they leave one player forwards. Titan. And the rest are left to deal. Titan дуслаа гэсэн чинь одоо TQ унахчмаар байна шүү дээ. TQ өөрөө уулаа. За TQ гарах шаардлаас нь play дунгаж өглөө. Ийхүү Bacon Time Tickle дэсгүй байнаар унсан бол араас нь 8 дугаар байранд Team Titan унаж байна. Тэд 4 elimination point-тэй явж байгаа дунлаа.
third place at risk of being leapfrogged by a couple of teams underneath them. Inco so far down. HVP дэш сайн тоглож байгаа болоод тэгэл оноогоо дэвшлэл гараад ирнэ штэ. Бэшиктас 8 элиминашн поинттай явж байгаа баг тамирчид юм дуусах болоог байгаа учраас баг тамирчид нэр үнэхээр улаарч ин да. Бэшиктас хүртэл 8 кил хийцэн явж байгаа гэдэг чинь 9 элиминашн поинт нь орсон. Инко Виталиг эндээс нь Rank Cloud дуусгаад өгөхөд бэлэн болгоод тавьчлаа. Vampire Sport-ийн бүтэн сквадаар явж байгаа тэд дөрвөн элиминашн поинттай. Vampire Stone Dego 8 IQ-г дуусгаад авсан. Vampire 5 элиминашн поинт нэгэнтэй хүрсэн. HVP ч гэсэн үнэхээр аимшигтай тоглолт хийгээд эхэлж байгаа. Тиминко 2 килдэ 7 дугаар байранд унаж байна. Vampire Stone Dego 8 Blade унгаад өгсөн. Vampire-ийн 6 дахь элиминашн поинт хийж Dego 8 Sport 9 килдэ 6 дугаар байранд тоглолтыг дуусгаж байна шүү. 5 тим 15 тоглож Vampire HVP Бишиктас за энэ 3 full squad-ийн хооронд их юм болон Danwon-оос содо тоглож team Reject-с доод тоглож байгаа. HVP very patient with this game. I'm Besiktas to take most of the damage, but also most of the eliminations. At this point, there is a chance where these two teams, Besiktas and HVP, Besiktas энэ Vampire Fluke-ийг knockdown өгсөн Rage дээдлээс нэмээд спрей өгж байгаа. Vampire Explosion damage knockout болцсон. Китсюна Besiktas-ын сам HP-г knockdown өгсөн HVP тоглолтод аимштайгаар оролцож байна. Тэр Reject-с Justice болон Duel-аар үлдсэн байгаа. Rage-аар үлдсэн байгаа юм байна. Vampire Sport-ын low ground-аас за Fluke дээр Danwon сөнгөнөд орсон. Дахиад нэдэг явуулсан. Дахиад нэдэг шидэх хэрэгтэй. Vampire Sport 2 knockout-тай болсон. Дахиад нэд хажууд нь бууцсан 2 тоглогч. Дахиад Revenge Club knocker Fluke-д дуусаж байна. Швейц дэтэс нь Team Reject нь Rage амжтай спрейгээр улаалгаад өгсөн. Song Revenge Club-ыг дуусгаад авсан. Danwon-ийн 3 элиминашн поинттай. Гэхдээ Danwon-ийн Song өөрөө зооны гадна талаас орох хэрэгтэй болно. Besiktas Sport-ын тамирчид багаар 10 элиминашн поинт хийцэн байна. Stone-с Danwon-ийн Song эсрэгнээд явж байгаа. Song-нэд за Song дээр Stone-ийн дамжилт орсон. Vampire-ийн хоёулаа үлдсэн 7 elimination point-тэй. За Danwon-ийн 3 килдэ 5 дээр унаж байна. 4 тим 12 тоглогч. За HVP бүтэн багаараа Besiktas бүтэн багаараа явж байгаа. HVP магадгүй чек хийдэн гэж үзэх баха. Амар тай болж байна л гинэ. Although they have kind of put themselves in an awkward spot within the circle, HVP currently in, Besiktas still have to go further. VPE, again, a good performance, looking to secure their position towards the top side of the tables and get into that grand final. A really good sprint from the... Өчигдрийн тоглож гой тоглосон бол өнөөдөр бол их л учиртай авах байлаа. Тэр Reject даашгаа центрлээд аваад ирсэн Rage-ийг Besiktas Zesi knock-out авсан. Rage-ийг дуусгасан. Besiktas 11 elimination point-тэй. HVP high ground-аас даашаа бууж ирсэн. Vampire Sport-ын зооны цахаас Justice-ийн дэс Matic дуусгаж байна. HVP-ийн 6 дахь kill орж Team Reject тэг killтэй 4-4 амсан. 3 тим 10 тоглож тоглолт цааш үргэлжлүүлнэ. 2 full squad-ийн хажууд Vampire Sport-ын доо тоглож. Top 5 spots now, Blank. They've done so much, and we're probably going to see all 3 of them in the top 5. The question is, in what order? Incredibly surprisingly good spot here for VPE. Vampire playing from the fielded side. The hay bale, I mentioned it earlier. A hope in hell and a hay bale to work with. You might just need to pull out the pitchfork and start shoveling away to get a little bit. За Vampire болон HVP адилхан наашгаа дооргоо уршилгал юм байна л да. Vampire-ийн хувьд бол асуудалгүй. Зоонд баг орж байгаа гэж хэлж болохоор. Ялангуяа HVP бол үнэхээр задгаа low ground руу буухаар сур сонголт үлдэхгүй нэ. За нэг knock өгч мөгчих юм бол Vampire дээр өгчих юм бол өөрөөсөө тэр завсрын буугаад очиж магадгүй. Meku зоор гороод ирсэн. За Meku-гийн позишн гоё юм аа. Absolutely know where Vampire sit right now. Matic is, as you say, дөрөв мap дуусах гэж байна.
do not want to be shut down because these players can hit shots like that. They are nutty. Besiktas slowly crawling through. They realize they need a big game here, and 11 eliminations so far. If they can clean this out with a chicken dinner too, Besiktas sat in an incredibly strong spot. A lot of our big teams finally putting their names on the leaderboards, pinning it in there towards the grand finals. Right at the end, it's a little bit dicey. Besiktas. За дээдлээ хайгаандаас HVP Besiktas-ын дээдлээс ороод ирвэл бас хэцүү болох юм байна. Besiktas-ын бол зооргоо лого анд руу ороод ирсэн. За Sun HP Vampire Schwebs нокдаун өгөөд дуусгаад авчлаа штэ. Vampire-ийн 8 дахь килл орсон. Эцэг чиг гэдэг чадаагүй байна. Did not expect to be them in the conversation for the top 5 spots and a qualification to the grand finals in Jakarta. But here they are, fighting and fighting hard. They're on a hefty Schwebs гоё улаасан. Besiktas-ын дээдлээс Tixi Matic нараад ирлээ. Matic Besiktas-ын Zez-ийг унагцсан. Хоёр талаар дээр Enjoy маш амжилттай спрей өгсөн. Double knockout-ыг HV дээр өгөөд амжилсан. On, or can Schweppes light it up as well? Kitsune behind the buggy. The burn is there, and HVVP struggling. Should be able to get one res. За зон шахаад эхэлсэн. Blizzard шахаад эхэлсэн. The res goes through just on the edge. Kitsune steps up. За Tixi шууд өргөөд гүгсэн гэдэг Tixi дуусгасан байдаг юм. Kitsune хэвтээсээр сонголт авахгүй. Make-югэндээс нь Vampire Storm болж чад дуусгасан. Zone Vampire-ийн талд байгаа юм бэлхүү дээ. Vampire Sport-ийн талд Zone байгаа юм шиг. Besiktas Enjoy knockout гэсэн Peace үлдэж байна наадтал нь. Storm Resprogod нокч боломжтой Storm ноклаад авсан Kitsune. Besiktas хажуу талд Peace байгаа. Яа, ингэж алдсан гэж ярьсан. Besiktas Peace-ийг Vampire Schwebs дуусгасан. За ингээд хоёр тимийн 5 таймерчд буюу HVV Instruct Vampire Sport-ын байлдан Kitsune уршаа шахаад гүйтсэн. Kitsune уршаа шахаад гүйтсэн штэ. Matic атлаас нь хамгаалсан. За HVP check хийгээд байсан. HVP check хийсэн. Yeah. In the top of the leaderboard, what a good job from HVVP. A really tough spot to play from with so many teams around them, making it difficult. I think for Vampire, they had a chokehold over that lobby for a long time, but it's definitely those smokes coming out from HVVP. Not only did they deny the sightlines from Vampire Esports, they set themselves up on the right side of the ridge. They control that side of the ridge for so long as well. Vampire энэ залуу зогсохгүй л гэж баяр сайхан жаалаа цуцэл. Ана IC одоо 2 map 2 10-аас дээш kill хийж байж дээшээ гарахгүй бол хот болчлоо л гэж байна. Одоо 2 map-ын талаар үлдсэн байна. Hugely intellectual. I really like that end game from them. What a way to close it down as well. HVP уусны тоглолтод тэгж оролцох шинжтэй болоод явцсан л та. Тэгээд ер нь бол доороос өсөж гарч ирэх баг тамирчид угаасаа тодорхой л хэлсэн шүү дээ. Vampire HVP сайн тоглолтыг хийн гэж би өнөөдөр бодож илсэн. Яг л бодсноор олж ийн дайрах тавшил тоглолтуудыг хийгээд явж ийн, олон кил хийж ийн, цусыг үзэж ийн. Топ 5 баг гэдэг бол за бүр 4 баг байснаа харин сүүлд топ 5 баг болчлаа шүү дээ. Түүнээс яг топ 4-ийг л авах гэжсэн. Олцсон боломжийг энэ хэд юу гэж зүгээр өнгөрөх вэ? Тэрнтэй адилхан манай IC ч гэсэн юу гэж зүгээр өнгөрөх юм бэ? Тиймээс топ 5-та багтаж аваад дэлхийн авахта ормоор байна. Бочлоо варны хилээвэд цэслэж чинь. За, Бямдар шалтаа яг Vampire HV эднэр зогсоохгүй лээ. Яах вэ гэж жагаан сайхан бих хот Besiktas үндэл малнууд юм даа гинэ. Хагийн үлдсэн 2 матч дээр IC дүүнер чик идэхгүй бол PUBG-наас гараад аккаунтаар рандомор өгнө. Бүр тийлт гинэ. Түшин баяр яг дээр нь байгаа 2 баг үлдчихдэг наа шүү дурак гэж гинэ. Манай талаар чадна чадна штэ гэсэн мэн даас амар түшин. Ирхэн Баатар IC Sport хичээгээрээ их итгэж байгаа шүү л гэж байна. Атхан дааж өдөр миний нэрсэн 5 батараа шүү л гэж байна. За ингээд 4 мафийн тулаан дууслаа. Одоо бид нарт 1 Мирамар 1 Ирангл мафийн тулаан үлдсэн байна. HVP 25 total point-ыг энэхүү map дээр суулгаж чадсан бол Besiktas 22 оноотой, Vampire Sport 21 оноог авсан. Яа, дээш амар гарлаа шүү. Egon 88 Sport-ын 13, Данманыхын 9 оноотой. Gentlemen, a fantastic game. The field finish was very
interesting, I think we should say, as Vampire unfortunately were being shot from basically it felt like every angle by every team. Одоо чикен уухай ураад гэж чадна. Яагаад ч юм итгээд байх юм баа гэсэн байна чи Батбуин. Unique Slayer одоо манай хэд ойлгоцоо лааж өгнө гэж натхан дааж өгдөр Vampire HVP EIC Alpha 7 DRS гэж нэрлсэн юм уу? Бачлаваны Titan-ыг л барих боломж байна л гэж Нэрхэн Баатар IC let's go гэсэн байна. IC 35 оноо авнаа л гэж. Unless you have Sung, which it's a field finish. Yeah, gonna have the snake. It's gonna be an issue, of course. But if Sung is not there, chances are with those 4 players, they get the chicken dinner. So I'm loving this new Vampire. They're looking so streaky today. All right, well, we're gonna head to a short break. Зада цамц дээдлийнхээ захыг мушгад бүхний мэддэг номоо. Бүхэл мэддэг номоо. Уншин гэдэг юм уу? Хараал лээд байгаа хүмүүсийн учрыг олохгүй маа гэнэ. Манайхан комментэн дээр хараал бити бичээрээ. Үндэ тэлтрүүлж байна л гэж Базар Отхон баяр. Инх төвшин зооныг өчгөлдөө тэгэл дуус штэ. Манай ид гэж жаг дуусна дуустал горлоо тасрахгүй шүү манайхан. Мэдээж горлоо тасрахгүй. Одоо 2 мафийн тулаан байна. Хүү надыг бандна гэж байх байхаа гинэ. Баяр сайхан жанаа цоцол 7-оо унж байгаа юм биш үстэй л гэж магадгүй. Хэдрэн унсныг одоо л харцгаан да. So an Xperia 1-4 and Xperia stream made in collaboration with professional what, Maxman? Esport players. Yes, it is. You get 90 hertz in PUBG Mobile with Xperia Stream's total cooling system and multiple ports for intensive gaming and streaming. Don't worry, I wasn't going to test you on that one, Sandstorm. I was ready. Барьчуу мөн зүг нэ. But welcome back everyone as we finished off again our Юунд ярих юм бэ? Саяны 35 оноо аавна гэсэн хүүхэд байна уу? Хэрв за харъя. IC Sport $1 унсан асан 79 поинттай. Бишиктас 82 поинттай 6 дээр гарч ирсэн бол HVP 94 поинттай 5 руу гарч ирсэн. Titan-ийн нэг байр даашилж 96-тай. Дөрвөлөн унсан бол DRS 3-лан унаж Vampire Sport 108 поинттай 2 дугаар байранд өгсөж гарч ирсэн. Alpha 7 112 поинттай 1 дугаар байраа хадгалж байна. DRS they're still keeping up the consistency. Good for them to remain in the top 5. Only 1 point ahead of Titan, but HVVP breaking in and getting to 94 points, and now we're seeing the margin increasing a little bit between qualifying and not. Only 12 points between Besiktas and HVVP. That game was pure gold for Besiktas. За нэг арцууг уулахаас гэсэн байна. Бачлаваны 6 сайхан 6-аар унж байгаа зүтэй 7-аар унсан. Чи Батбуян одоо мэдэрсэн 70% дээр тоглоно. Ядаж 20-с дээш оноо авнаа чадна. Уухай IC гэсэн байна. Unique Slayer тасрахгүй л гэж байна. Мегмон наран 30 поинт авнаа одоо гэсэн. Хаагийн топ 5-д орох юм бол донэдчтэй найзаа л гэж байна. Тэр нь яах вэ? IC Sport ч өөрөөсөө топ 5 руу л орох нь чухал л шүү дээ найзаа. Абика төгөлдөр хэд боллоо гинэ. Базар Отхон баяр ураа. Абика төгөлдөр худ боллоо л гэж байна. Хаагийн ууг нь easy оноо байна штэ л гэсэн мэн жок ураа л гэж байна. Биомтарж алтаа уяг Titan-ыг унгаал манай Монгол IC топ 5 даа. Отхон дааж өдөр IC дундаж оноо аваад гараад ирнэ 2 тоглолтоос л нэг төвшин ууг нь гайгүй байна. Боломжийг буу алдаасай л гэж бочолог байна. DRS мөлхсөөр байгаад унах видео золигнууд чинь гинэ. Уг нь л оноог ингээд харахаар 82 84 гээд тий. Тэгэхээр дээр явж байгаа одоо IC Sport-ын дээр байгаа 5 дээр 6 дээр байгаа тамирчид оноогоо хол тасрахгүй за тэгээд эрт унсан тоглолтыг хийж хэрэгтэй байна. IC Sport өөртөө сайн тоглох хэрэгтэй. Яа бүр бодож чадахгүй. Одоо энэ нарта аналистууд жишээ нь HVP IC Besiktas гээд IC Besiktas reject гээд нэрлээд хэллээ.
throughout the games. Top IT bro go гэсэн баяр сайхан отгоо win chicken dinner хийх хэрэгтэй байна шүү IT гэсэн байна. I'm not asking for a chicken dinner. I'm just asking for something from Reject. Besiktas, the last game that they got, definitely good for them. They have something to build off of, and IHC. Coach mo байна. Залуус маань сайн буудаж байна гэсэн баяраа бат ирдэнэ. Одоо IT майр тоглоод мөнзөг орлуулнаа л гэж байна. Кайтууд нь уг нь IT мэдрээд байна да гэсэн байна. Кастууд нөө. Уунаа HVV явна дээшээ тайтныг унгаах хэрэгтэй гэсэн байна. Одоо бүр ойрлох хоолойг болоод тах шиг байна. Миний хоолой саалтаад ярихаар эндээ ингээд зураад байна. Зураад байна шүү. Getting these big elimination games, but you're just losing a player here, a player there. And then you have your vampires or your HVVPs that still have 4 players alive at the very end. You're going to hit that wall eventually, and it's just not going to work out. So sure, taking fights is good, but you need to keep those players alive to really aim for that top 3 at least. All right, well, here we go, gentlemen. 2 matches left to go, separating all these teams and a chance in the PMGC finals. We'll throw it on over to our casters here so we can dive right in to Miramar. За ингэж Miramar мэфэн тоглолт эхэллээ дээ. Яа, яамар юм бэ ч та. Үцгээс ч бүр айгаад байна. Болтоо let's go IC ураад өгөө гэсэн цогцох IC top гэсэн бэлгүүн хариуцлан одоо сүүлийн хөөгнээ сүүлээс 2 дахь map Багдачир гонгорч Titan-ыг тэврээд дуусгаад гэсэн байна. Атган дааж өдөр шингэнээс авуу мөнзөө гинэ том IC top 5 орохгүй бол яана гинэ. Яана гэж бити асуу. Бэлгүүн хариуцлан би манаа штэ хэрвээ анхны 5 дол оруулалт намайг шагнаараа гинэ. За ингээд камера тоглолтынхаа тайлбарт орё да. Miramar map IT спорттой амжилт хүсье. Энэ бол prank юм. Тэгдэг бол сайхан л байна. And I think that anyone who is a fan of that team can be proud of them for that fact. But at this point in time, it is now pretty much impossible for them to make it through in towards the top 5 with the profit gain that's probably. Daily цахай маш яа гэж чинь. За Locabrero's Las Vegas чиглэлтэй авсны нислэг үлдэгдсэн. 94 points for them in 5th place. Beneath them is Besiktas with a 12-point gap between 5th and 6th. That is quite large in terms of points if HVB are able to score some this game, but again, very doable. Unfortunately, Besiktas is a team that sometimes does well, sometimes gets these big points, but oftentimes we're seeing lose players early in the game and not make it all the way through. It would be a shame for the Turkish fans to see this team go home when they have done so well before. However, we have some very strong Turkey into the grand finals. Monty Nuva move гэж татахгүй л ах та мэдээж зоон. Later on, but now the focus lies on the Miramar 11 of 12. A western drop for LGD potentially competing LPOS. Ёо, Junkyard центртэй татчихлаа тойрог. They are at the bottom. They'll need to just figure out something to do. Why not drop right next to LGD? LGD Gaming Galaxy. Danwan Fabian Egon and Blade тэр ихний нокаутыг өгсөн. Blade-ийн хүүд суглаад авч байгаа мал rotation хийжсэн бол зөв шүхүрдээд буусан тоглогч юм болоо. За шүхүрдээд буусан юм байна хөрхий дөө. Rotation сугалсан юм байна. Danwan-ийн force blood-ыг багтаа авчирч байна. To be around that 120 point mark. So for LGD, they would need to double their points in the next 2 games. That's 2 30-point games. Very, very unlikely that they can see that. It's really difficult to hear. You're also hoping now that teams in that top 5 bracket don't get good games going forward. They're getting 57 point-ийг нь спорт. 57 одоо 3 он баг байна. Bacon time, Bigatron, Raid Islands. За тэгээ 60-аас 70-аас хүртэл. Now you're just looking for those consistent points. Before, for some of these teams like Vampire, there was a case of we have to step it up. We have to get some massive games going forward. Дахиад нэг map байгаа. Not to go for these crashes because we need the elimination count to see ourselves fine towards the top. But now they can just think about getting some fairly standard 10-point games, which should see them in a fairly easy. Модон загуу болчлаа гэнэ. Окей.
2 matches remain though, and anything can happen with this sprint format, especially where we have so many good teams coming from these regions. You can see that we have so many good teams just the way that Janваны сунг Бекнам сайдын ногтааныг өгсөн. Сунгтэй каунт дээр өөрөө унсан байт юм аа. Janваных нэг талж хаалтаж байна. Them down to just 3 now, down 1 with 63 points in 11th place. A team that has a chance to get towards that top side, but again, very similar to LGD, it will be extremely difficult, and you need 4 players alive. You need 4 players alive at this point in time to get those big elimination games, and losing one early like this requires you to have a very weird entrance towards the circle, and then also one of those odd finishes where you almost guarantee a win from the position you have. Диарас Delta. Going down in the first 5 teams is a death sentence. Зон захлаал явна дөө эднэрчтэй. Эдрийг ямар мэдгүй штэ гэж Titan team. За бас л Зоны урд хэсгэр HVVP Вууж өгөх хаач байсан юм. Сэрэг цаг шүү л гэсэн юм Unix Slayer. Нэг уртын travel хийвэл яад юм болоо гэсэн байна баасан дурж бааска. That comes through, but here they are struggling to maintain that spot in the 5th place. I'd expected them to be a direct qualifier, to be honest. I didn't even expect to see them in the survival stage, in the last chance stage. Элазахар тиминко. Good God, they've been given a run. Бүгд IC-гээ тавлгаал яа л гэсэн байна натгандаа өдөр. Then they can take a little break over the holidays, come back for Jakarta, as long as they can stay in the top 5. Practice will be important though. No real time off for these guys. Constant analysis, constant work. A little bit of time off though is required, 100%, especially after survival stage and the last chance where things can get out of control so quickly. For HVVP over in green, I think that зүгээр л идэг тэгээд болоо л гэсэн байна. Зон цахлаад үзэх хэрэгтэй тулаа л гэж. Одоо нэг матчын талаа үлдсэн байна. Incredible amount of work towards that top side, but now in survival stage and last chance, you know, some of these teams might be weary a little bit. LGD Gaming HV Tix Magic нэр мөргөд очиж байгаа юм байна шүү. За энэ чи LGD Gaming HV дээр байлдах нэ. Only 2 players here. Quick with these shots. MV-г Tixi болоод өгсөн. Tixi's running for it. MVM Tixi атлаас нь гэхдээ CC гой ногтаа өгсөн боловч Suki Wise нэр HV-ээр шахаад өгөхтэй. CC-ийн дотор тавьсан Magic-тэй тулж байгаа. Magic-ийг Suki унгаад өгсөн. LGD. Даха Tixi нокауттай байгаа HVP-гээс 2 менежментийг LGD багтаа авчирсан. HVP 2 хүн алдлаа. Not at all. I think this is a good opportunity taken by LGD though. Манай зэрэгүүд мандтгаа мангасан харимд сүнтгөө хураа гэсэн байна соцын хүү. Kitsune Mekонор баруун талын граундаас LGD рүү анхаарал хандуулгаад ирсэн. Maku, Kitsune send up. Try and hold out these players. Spot MVM, smokes are going down. DMR with them. A resupply from both Tixi and LGD гэхдээ гуруулаа штэ 3-2. Энэ хоёр тэгж очиж мөргөж байлдах байх л та. Besiktas could jump up. Really they're only saved right now by that 12-point margin between them and Besiktas, but Бахтар шагдрах би ирлээ шүү YouTube-аас гинэ. Мөнх төлөө дахиад матч одоо дахиад нэг Irangel Mafia-ийн тулаан үлдсэн дээ. За Plus-ийн гаднаас LGD Besiktas HVP Titan team-ийн орж ирэх юм байна. Энэ хамгийн чухал матч л та мэдээж. Down gaming rotation. Direct contest from LGD as well. I mean that has been planned. That is purposeful. Bringing that out towards the end of the day where you've only got one Miramar, one Erangel left remaining. I think that is high. But also that's what you have to do when you get to the last 2 matches, with there being no more of these matches left and no more of these maps left for the last chance. Besiktas. За энэ Vitaly game дээр drops дээр knockout өгсөн. Is exactly what you need to maybe get yourself a head start. But with LGD now down to 3 players, the HVP, those 2 players did put up a good fight versus them.
little bit awkward for them, but 2 limbs, decent start, but they need more than that. Хүний мод дуртай гэдэг нь тал талаас нь өнгийг өөл хаахаа гинэ. Alpha 7 чин Бразил. HVVP sure they're down to 2, but they've got an Арусын гэлтэй чикен л гэж. keep trucking if they can get 8 points this game. Тэм Regideego наймаг Ghost за Just to keep them in that running for the final game. Impala minus generals цэнтэй тойрог IT спорттой Nima Galaxy цаадаас HVB-ийн 2 таймерчин rotation давцаж магадгүй юм. За энэ уртлаас Bacon time-ийн орж ирнэ. Tide-ийн бүр маш холоос орж ирж байгаа. Биштаас Further Process чиглэлээс орж DRS gaming rotation давцаж мөргөлдөж магадгүй дээ. Дэлхийн авгийн 3 дугаар байрын шагналтай багшуудад тэд чадна IC гэсэн байна. Бэлгүн хай хөөрхнө гэсэн нарийн өмдөр яруу сайхан үргэлжлэн үү? Бүхэл бүтэн 4 матч муу тоглоно гэж юу яах вэ гэсэн байна. 3 дээр орчихсан харагдаад байх юм аа л гэж за нэг билгээс аштын билээ шүү дээ манайхан тэгээд сайн ирэл бичээд байгаарай. DRS game Impala-гийн high ground руу гараад ирсэн байна. IHC another team on the chase right now currently playing west near Graveyard, coming towards Labandita now. DRS will have spotted Zessi moving through. Rules is getting into position to take shots out that way as well. Doesn't quite know where the buggy pulled up. Биштас Zessi DRS Rules өөжиг артлаас спрэг татварсан. Careens over the hillside. The rest of Bisik just yet to be able to back this position up. A piece is going to commit Sun HP and enjoy bringing up the rear as well. Leaves them a little bit diminished in this fight. What they'll need to do is get inside the compound. It's all about staying safe for them. IT спортын баг тамирчдын тоглолтыг үзээд л сэтгэл зүрх шимширх гээдлээ шүү дээ. Relay information back. Be able to take some shots that way. HVP close combat with Nick Galaxy earlier, but able to get out of dodge fairly quickly down towards Minas Generalis 11 Dita. Again, this is just a Victor Laxi Alpha 7 Mafia-гийн дугуйг наагаж оролцсон. Alpha 7 rotation-ыг өргөжлүүлээд явсан. Яа, гоё тоншилд очиж шүү. Дахиад ганц тарих өгчмөр байна. In these final matches to get towards their home ground. Тэд 3 сая хүний Монгол гэдэг нэрээр дэлхийд гаргацсан дүүнер шүү дээ л гэж натгандаа гэж өдөр хаахад яраас үнэн сандарч байна л гэж. Инх ч respect IC гинэ. Асуминда хавас 5,000 төгрөгийн шилгэлээ баярлаа бро. Бүр нөгөө тоглолтондоо төвлөрсөн нөгөө donation дуурж ирж мөрөнгөт нь бүр ингэ цочиж мочоод би юу илээ энэ төрлөө шүү бүр яг амар төвлөрсөн бүр харжсэн чи Монголчууд бараг бүгдээрээ дэмжиж байгаа ах шүү IT спорт гэсэн мань даваан дээр машиндаа үзэж байна уруудаад сүлжээгүй гинэ хөөхий отгонд ааж өдөр IT давалгаа яасан бэ манахаа л гэж байна. Зэнгэ зоны центртэй Eagle 9 спортын таймерчид позишн нэгдсэн бол IC спортын лаб бандит дээр гоё ороод ирсэн байж тээ. Одоо л тэ зоны центрлээ гоё орж ирсэн дээ. За яг араас нь албаг таймерчид байхгүй баруун зүүнээс зүүн талаас LGD баруун талаас Bacon time-ийн орж ирж байгаа юм байна. Titan-ийн rotation нэгээд энэ DRS-та мөргөлдөж энтер болохгүй. DRS гэхдээ зоон захалж л яваа л да. Probably the most impact that Nick Galaxy could have on this lobby is taking down the remnants of HVVP at this stage. Team Vegeta инкорож хаад ирсэн. Alpha 7 Mighty Victor Liquid knockdown өгсөн. Karila Liquid-ийг дуусгаад авсан. Misrug дахиад Alpha 7 Revo knockdown өгсөн. Reject бол инко squash knockout өгсөн байгаа. Нэн бета Spock гатгаад явуулсан. Victor-ны тоглолтыг дуусгалаа да. Squash гүнгээд авсан байгаа. Team Reject Just-ийг эндээс нэ бета дуус хорлох хийсэн. Гэтэ Just-ийг унагсан. Baker ганцаараа соолоо хөллөө. Baker л өтөрмөржиг чахна одоо. Baker л зөв шахаад гарчлаг байх уу? Гарч ирсэн гэхдээ унагцсан Baker. Яй 2 elimination 2 knockout-ыг өгсөн. Rage Baker-тэй үзэхтэй. Нэг эсрэг дуэлийг хийн. Чаминко саада таалаач Baker Rage-ийг дуусгачих үедээ тэгвэл Reject дуусаад GG боллоо штэ. Team Reject дууссан.
Baker ямар аимшигтай тоглолт хийж вэ? Bigetron Red Alliance хамгийн ихэнд 16 дээр тэг гэлтэй унаж байгаа. Араас нь 15 дахь байран дээр Team Reject 3 гэлтэй унаж байна. Inco багаараа 5 elimination point-тай гэхдээ багийн сода татаж үлдсэн. Becker really bringing it back. What a play from him from the outside. Wow, Team Reject хүнээ барьдаг нь буруутчлаа л да. Bakery артлаас зүгээр дайраад явчих хэрэгтэйсэн баха сая бол. Bacon time. Really bringing up the rear for them throughout the days, but Becker has been a stand up in his own right. And that will keep Dios game-ийн зоон захлаа л явж байгаа зинартаа. Зооныг л захалж ртэж нэг л явдаг шүү дээ. Ёо бүр нэрээ. Үнэхээр энийг харахаар үнэхээр үзэн яддаг байхгүй. Заримдаа хайрч хүрээд ах шимтгэ. Maybe all the points they get on this game. DRS. What a tournament they've had. Third place right now. 97 points. Зоо цаглаад бүр зооноос гарч яваал яа. Яаж энэ тоглолтын хэв маягтай болдог байна. Гэтэ энэ тоглолт нь өөрсдөд нь ямар ч хорой охирлгүй өөрсдөд нь дандаа ашигтай нөхцөл байдлыг үүсгэж чадж байгаа сайхан юм да нэрээ. Их мандах донейт хийж бага дэмжээ гинэ маш баярлаа. Ямар хөөрх юм бэ? Амжилт IC гэсэн мэн TJ. DRS rules OG LGD MV-г олоод харсан IC спортын арталт DRS gaming ороод ирэх юм байна. Нартаа DRS-ийн IC спортын яг артлаас орсон. За цаанаа таталтыг мэдээ DRS харж байгаа. Дахиад rotation-ийг. Гэтэ дахиж rotation хийхдээ болоогүй. Зооноо татхаар rotation хийх байгаа DRS gaming. Ло бандитаас жоохон цаашлаад IC спортын зоорго орондоо. DRS gaming rotation-ийг л одоо хаашаа хөдлөх нь харъя. Үргэлдээ л байгаа зин хавтаа. DRS-ийг тоглох байхгүй юу? Тулаад байлдах чадахгүй болол гинэ. Хайтны P6-ийг удалгаад өгсөн биш тас Zessi. P6-ийг enjoy knockdown хийгээд авсан P6-ийг эндээс нь дуусгана биш тас. P6 дууссан биш тас багтаа их нийлэнэш point-ыг авчиж байна. Дөрөв зүүнээс шахаа явдаж эхлэх дээр 10 секунд хугацаа өлдсөн бай тийм. IC Sport ажид DRS Delta яваад өнгөрсөн суглаад авмаар байна штэ guys. Killer White-ийг нь буцахгүй суглаад авъя л да. Хөвтэй SP яваад Explosion Damage Killer White дээр knockdown-ыг IC өгсөн. Гэтэ цаанаас нь LGD Suki манай kill-ийг аялчлаа. LGD Vice DRS Delta-г артлаас spray өгсөн. DRS Rules of Gigant Vampire Sport мөргөд аваад ирчээ. За энэ ч гоё юм болно тоо. Vampire DRS-ийн 3 талаас 4-3 төлөг хийх болно. За эсвэл бүр байлтахгүй нийт бүр тоглолтын төгсөд хүртэл байлтахгүй дээ баг. And as I've reminded people before, Down One currently hold the record for the highest single-day scoring in this stage. IC Sport-ийн elimination-ыг ямар амарч аялж та LGD. Quite close towards the top here. They're definitely going to be capable of taking that. Bacon time дээр Besiktas Sport-ийн дамжид байлаад эхэлсэн Besiktas-ийн enjoy дээр knockdown-ыг Bacon noise өгсөн. Zessi дахиад хөвтэй спрей хөвж яхад спрей өгсөн. За Zessi унахч боломж байсан та Bacon-ийн. Sun HP Bacon short-ис амсталаар зэрэг шахсан Sun HP рүү. Гэхдээ DBS-тэй Sun HP аюул тарьж мэдээшгүй. Sun HP-г арайхш нэг юм унгаалаа та short-ис. Besiktas-ийн гурлаа үлдсэн. IC LGD Suki-г унгаж байна. Бэкнийхэн Besiktas-ыг дуусгаж өгөх хэрэгтэй. Peace дээр noise нэд маш амжилттай орсон. Бэкний нэд амжилттай Besiktas дээр орсон шүү. Хоёр талаарч наршаа налаад явчихж байгаа юм байна. Enjoy Zessi нарын хуу аршаа наллаа. Peace-ийг хаяад явахаас арга учраа олцсангүй дээ. За ингээд Besiktas-аас хоёр тамирчин үлдээгээд авсан. Төмний нүдэн дээр машин авахлчдаг дуусгадгүй юм байна. IC Ziol LGD Vice-ийг нээдэр knockdown болгосон. Besiktas-ын авч Baker нээд очиндоо Baker л шахаад байсан. Zessi Enjoy хоёр. Besiktas Zessi уулаа. Яа. Enjoy гадналаас нь ноклаад өгсөн. Zessi ноклаад өгсөн. Enjoy өөрөө уулаа. Цаг Minko 5 гэлтэй 14 дэх байранд дуусаж байна.
Бэшиктаас таймер чинь Зэс гадна талд нөхөрсөн байгаа штэ. Vampire-тай DRS-ийн байлдахгүй лахта LGD нэг талч IC спорт таалтсан. IC LGD MVM дээр дахиад нокаутыг өгсөн IC спортын Godless MVM-ийг дуусгаад авсан IC спорт багтаа 2 elimination point хийж авах боломжтой болсон. Сүгийн ганцаараа цаалаа үлдэж байна. Дахиад килээж аялуулсан юм уу? Нэг кил орсон биш. Suki plays on the trend. За ингээд LGD Gaming 13 дахь байранд тоглолтноос гарч тэд 3 килтэй явж байгаад унсан. 12 тимийн 38 тоглож IC Sport La Bandit-аас Egon 98 Sport тал руу байлдах юм байна. За зааргоо их яаж орох вэ гэдэг чинь чухал байна да guys. Тав цааны плюс-ан шахаж эхэлнэ. Шахаад эхэлчихэж байгаа. За IC гой тойроод явчих хэрэгтэй. Bacon-тай Darwin Game-ээс rotation салж байгаа юм байна. Хоошоо дартсан. Bacon-тайхан өөртөө зооргоо яаж хийж байгаад орох хэрэгтэй болон зооны гадна талаас за магадгүй Darwin Game-ийг шууд мөрөгчж магадгүй юм да Bacon-тай. IC ямар улаагаад байгаа тэрвээ rotation дээрээс SP авч damage авсан баха. Нэмагарис зооны цагаас high ground-ыг гадарсан. IC-ээс Egon 98 спорттой байлж позишныг зэлтгэний хүн шахаж байгаа юм байна. IC. IQ-ийн цонхоор гой нэд орж байгаа шүү дээ. IQ дээр IC-г нэд орсон. Гой нэд очиж байгаа шүү сая. Egon 98 спортоос IC спортын нэг хөшөөгөө нэг авъя да энэ ч тоо. Яах гэдэг хүмүүс эд юм бэ? Даандагаа авалчдаг тий. Double knockout үсээ Egon 98 спортын цаа Ghost үлдсэн байгаа шүү дээ. За одоо ганцхан тоглож Ghost руу гурлаа шахчихна. Хамаагүй тэнцээ нокорцсон байгаа зүгээр. Зёолдэр гэхдээ Ghost нэд орсон. За Ghost гадна тагаад ирсэн шүү дээ. Ghost-ыг унгаад өгмөрөө гадна талаарч гүйцэн. Ghost тэгвэл Ghost-ыг удаалгацсан мөн Ghost артлаас нь чигчрсээр байгаа дуусах хэрэгтэй. Яа. Vampire Ravenclaw дээр шүүлцэж нэдэр knockout хийчлээ. Ghost энэ IC дуусгах гэж чичирчлээ шүү. Хүний чинь чичирлээ. Гаднаас нь орж ирэхгүй бол чичирлээ шүү дээ. IC дахиад унтсан. Godless гаднаас нь ирээчээ. Вай ёо. Тийм байлгүй тий. За шууд арах хэрэгтэй. Godless хөөстэй нэг аминд орлоо. Egon 98 спорт тикэлт 12 дугаар байранд унсан байд юм аа. IC спортын 4 төглөө нэшн point орсон. 2 тамирчтай босгоод ирнэ. Нэмэг DRS Gaming болон Vampire спортын сая байлдажсэн. Vampire нэг нокауттайгаа. Бичтаас Angel тэр шаг дотор содо тоглож. Vampire-ийг нокаут босгож ирч чадаагүй юм уу? DRS гуруулаа. Ээжээ яа гаалшиг өнө миний хоол амар өнө чихэн дэр чинь. Би саястай амар орсон ёо. Контрол алдаад цаадах чинь гинт орилдсон штэ. За ингээд 5 дахь цаанд татчихлаа. Мэкью унгаад хүртээ DRS руу зэвч за унгаад хүртээ ч гэжтэй. Мэкью IC Мэкью унгаад өгсөн. IC Sport багийн 4 5 дахь elimination point орч байна. Vampire DRS-тай байлдачаа. Сцом швэсэн нэдэг атгаад уушаа шахаж байгаа. Эндээс энэ хоёр баг би нэг өвгөө их хэрэгтэй байгаа штэ. Vampire дөрүүлээ зэрэг шахаад яасан. Нэг магараас Hammer Alpha 7 Revoter knockdown-ыг өгсөн. Одоо л гоё юм болох гээд байгаа юм шиг болоо санагдаад байна. За гэхдээ чимээгүй л яах хэрэгтэй ах. DRS Gamer Vampire-ийн зөрүүлээ шахаад ирсэн. Delta-тай ханы наанцанаас үзэж таарч үсэрч наалт штэ. Delta Sound knockout-ыг өгсөн. Delta яа DRS Delta Giant нокорсон байгаа. Stone нокорсон Fluke Schwarz Ravenclaw китийг дарж байгаа юм байна. Нэмагийнхан гадна талаас бас дайн талаанд оролцсон хэлгээд ах шиг байна. Vampire спорт за ноко бараа суудсан. DRS-ийн хойлноо үлдсэн. DRS унах хэрэгтэй шүү дээ. DRS унах хэрэгтэй. IC дэш ямаар байгаа. DRS унах хэрэгтэй. Titan унах хэрэгтэй. HVP унах хэрэгтэй байна. HVP ганцхан бүрлэнтэй үлдсэн. Bacon time IC дээр knockdown-ыг өгсөн. IC-ийн IC-г алдж байгаа юм байна. Зооны цахаас орж ирнэ IC спорт. Bacon time өөртөө зооны цахаас Bacon-ийн Darwin-тайгаа байлал compound дээр байж байгаа. Юу хийсэн бэ эндээс?
Titan Axer back time short is the knockdown ус Amsterdam Titan Axer дахиад нокаулаад өгсөн. За IC Sport-ын замыг цэгүүлж өгч байна да. HVP нэг гэлтэй 11 дээр байна дээр унсан шүү. Унсан. Биштаас одоо унах хэрэгтэй. Биштаас энэ саадаад одоо Chaknаас гарч ирэхгүй нэ. Тэрийг унагмаар байна. 84 он оолно. Titan унах хэрэгтэй. Vampire дээрээс хоорондоо салчж байгаа юм байна. Хамгийн хурдан Mirado гэдэг машин чинь хамгийн хурдан гэж шүү дээ. Titan Axer back in time Amsterdam дуусгаад авсан. Playing 2 and 1 towards a third party with the engagement of DRS and Vampire. Нэмагаар Alpha 7 тал руугаа нээдэг шүү дээ. Лаар дуушаад авчиж байгаа. Titan-ийн гуруулаа. За, Nigma Galaxy зооны гадна талаас. DRS Delta IC Godless мөгөд орсон. Godless Delta гартлаас суудагтаа төгөөчгүй мөн. Тэглэхгүй ахвтай. Тэртээ дөрөв Delta блээ сондоод болсон. DRS Ticket 10 дахь байранд унаж байна. DRS хунсан байдгийн. IC Sports оргоо гоёод ирсэн. Зооны центр л ороод ирлээ. Гейм өдөр тавьсан юм шүү дээ. Гейм дээр нар бол Titan Axer дээр нокдаун. Titan team унсан. Titan-ийн унж байна. Titan нэг килтэй 9 дугаар байранд унсан. Вау! За 8 team 24 тоглогч. IC Sport-ын зүүнтлийн high ground руу Vampire Sport-ын гарсан. Karila Beck-ний noise-ээр нокдауныг өгсөн. Nigma Galaxy Puti Squad-оор явж байгаа. Nigma Galaxy хамаагүй. Nigma Galaxy Puti Squad-оор явж байгаа хамаагүй. Та нар бусад багтайгаа тамирчтайгаа байлдаа дээшээ байр ах хамаагүй штэ. Nigma Galaxy бол үнэхээр хамаагүй шүү. Vampire-ийн Beacon Time-ийн тоглогчдыг зооны гадна талд дуусгахаар шийдсэн. IC Respect-ийн ICC дуусгах IC Sport-ийн багаар 8 elimination point-тэй би одоогор тэд 87 point-тай болоод авсан. Ай. Nigma Galaxy Vampire-ийн тоглогчдоор нокдаун өгсөн. IC Sport-ийн зооны центр дээр штэ. Бишктаас 2 килтэй 7 дугаар байранд унаж байна. Бишктаас унсан. IC Sport 6 руугаа ирсэн. Дахиад цааш тоглолтыг сайн хийх хэрэгтэй болно. Fabiano дуусгаар шийдсэн. IC Alex Ned Fabiano дээр damage өгсөн Ned. Points that they can rack up as well with the center of the circle position that they have. Potential it could be a third place position. Би өөрөө орсоод хоолос хөөж байгаа сонсож байгаа юм манайхан Fabianыг нокдаун өгсөн шүү дээ IC Sports Fabianыг дуусгаад авах юм бол багийн 10 дахь elimination point орж тэд unstoppable киллэндээ хүрэх гэж байна. Геймлэр нар болоо Vampire-ийн Schwebster нокдауныг өгсөн. Vampire-ийн нэг хүнээ тоглолцсон IC Sport багаар зогсоош 10 килт хүрсэн байдаг юм аа. Pushing up to try and join. Хонгийн урагсан байна. Гайрдан лавсрын найз. Аяа, Danwani Forest Ozil Alpha 7 нүдэн дээр нокаут болоо Reva Ozil нокдаун хийсэн. За, Nigma Galaxy game Lord мөгөд одсон Round of Forge нокдаун болчлоо. Akashi дотор талаас noise cancel-тай сууж байгаа. Nigma Galaxy за зоондоо орж ирэх гэж game Lord-ыг мөрхөөсөр сонголт байгаагүй л дээ. Үнэндээ яах юм бэ? Vampire Sport-ын full squad-оор тоглолт үргэлжлүүлээд явж байна. IC Vampire Storm дээр нокдауныг өгсөн. За цаатлаас нь IC-ийн Vampire л ноклоод эхэлсэн. Хоорондоо сайхан байлдах хэрэгтэй. Alpha 7 байлдах хэрэгтэй. Alpha 7 жоохон дайнаас хол байна үгүй юу? Game дээр Akashi нокаутлсан Lord Freak-нэр үргэлжлүүлээд game дээр Victor-тай үзэх болно. Alpha 7 нааша мөргөж орж дайн талаанд оролцооч guys. Ай, Game Lord Victor цаалаа үлдсэн байгаа. 7 дугаар байран дээр дуусаж байгаа юм уу да. За дуусах төгөөд штэ Game Lord унах үедээ Nigma Galaxy Alpha 7 их 2 багийн тулааны ахлаа цаалаас Vampire-ийн хурдлаас авч IC Sport-д одоохондоо гоё чөлөөтэй байна. Vampire Sport-ийн high ground-аас IC Sport руугаа доошоо байлдах гэдэг нь да. Vampire-ийн саяны тулаантал оролцоод дээлдэг Alpha 7-ийг байлдах хэрэгтэй шүү дээ. Vampire ваа юу ийшээ яадаа бэ guys. Game Lord бага 5 elimination point Nigma Galaxy Lord solo хаймад дээр revive хийх боломж үүсгүй байгаа нь Victor Narvalыг дарах гэж байгаа юм. За хаалц хүнээ шууд дарсан. Vampire-ийн сая наадталтайгаа энэ хоёртойгоо байлдаад үргэлжлүүлээд Alpha 7-тэйгээ байлдалтаа. Вай IC Sport руу шахна вэ. Like you said, John, it's been a gargantuan point scoring day for them today. Into the final game of the day. I'm going to Миний хоолоо угаасаа сөөдгөө сөөж байгаа. За энэ чахаа энэ тоглолтод бас одоо IC Sport-ийн топ 5 руугаа орчвол миний хоолоо сөөх мохол зүгээр инүүхэнд шүү guys.
Alpha 7 үнэхээр Sebel-тэй энэ хоёр багийн тоглолтыг хараад эндээс хөвтчихин гэж юу аах вэ? Гэхдээ тэ зооны гадна талаас орж Revenant 1 Galaxy Hamod-ыг дуусгаж 1 Galaxy 2 килдэ 6 дээр дууссан 5 тим 15 тоглож үлдсэн Alpha 7 Vampire Sport-ийн дээгүүр тойроод Vampire Sport-тойгоо байлдчуул бүр гоё юм шүү. Danwani Forest Owsal-нар босоод ирсэн байгаа. Манай 3 тэнцээ бас хэцүү маа. Mafia-саа Game Lord-ийн Narvador дээр ногтаан өгсөн. Mafia-саа урталтаа дахиад Game Lord-ийн тоглолтыг унаач болон Danwani Owsal-ыг Alpha 7 Might-ыг унгаад өгсөн IC Sport-ийн 11 elimination point-тэй явж байна. Wow, Vampire-ийн high ground-аас орж ин. Гэхдээ IC Sport зооны центр дээр Vampire одоо Alpha 7-тэй л байлдах хэрэгтэй. Alpha 7-ийн хоёр би нэг үгүй хийж IC Sport руу доош тонгоох хэрэгтэй. Alpha 7-ийн дээд за энэ high ground-аас орж иж байгаа баг ингэж давуу талыг эзлээ. Гэхдээ уг нь зооны захштай. Эдгээр бол зооны центр. Alpha 7 Carrera дээр IC Ziol ногтооныг өгсөн. Вау л та. The building that held Enjoy now giving Forest sanctuary. Mythic out wide on the angle. Not really. Ай Danwani Forest содод тоглож за зооны захаас Reva Vampire Fluke дээр нокдаун Stone дээр дахиад Vampire Sport 2 килдэ 4-ээр унсан байдгийн 3 тимийн 8 тоглож what гайх нь аргагүй штэ яагаад вэ те Alpha 7 15 elimination буюу Rampage килдэндээ хүрсэн одоо Danwani Forest эндээс дуусгаад өгч Alex Forest дуусгах нь IC Sport-ийн 12 дахь кил point орж байгаа Danwani килдэ 3 дээр унсан 4-3 дүүлэг Alpha 7 эсрэг IC Sport-ийн хин Alpha 7-ийг зоог байгаасаа гэж найдаж байна. Might-ыг IC Alex тал руу шахаад ирсэн Alex Might-ийн инфог авцсан штэ бро. Revog дахиад national rotation-ийг гүөхтэн Галас уулаалгаад өгсөн. Alex-ийн нээд орж ирэндээ Might-г тэр гой нээд орох хэрэгтэй. Might-г тэр нээд нь гой орж хэрэгтэй байна. Гой штэ Alex. Яй. Revog дэш Галас ноклаад өгсөн IC Sport Ziol Галас тэр ноклцоо одоо ингийн бол гизүү шүү. Double knockout Mafia-са Carrera зэрэг шахаад явчнаа. Alex тэнцээ ганцаар соолоо үлдсэн. Alex гэтээ хүнээ дуусгаад киллдээ дууссан IC Sport 12 дахь килл. Carrera-г унгаад өгч Alex чадахгүй гэж юм юу байд юм бэ? Revog дуусгаж 13 дахь elimination point нь орж байгаа. Mafia-са Carrera 2-тай Alex гүцэн за гэтээ Blank-ын гүүхөөс сонгоод Alex үлдээгүй. Гэхдээ эндээс унагч чадсан штэ Carrera Alex зүүн барнаас зэрэг спрей оччихно л да. Эндээс хайргуултай яа. Үхтлээ уцлаа IC Sport-ийн. Юу вэ? Ингэж л гал гаргадаг баг тамирчид бистэй угаасаа. Вау, юу вэ IC нэрээ та нар гайхах нарахгүй шүү. What about IC гэдэг. Oh my gosh. Яг гоо зооны центр байсан ч гэсэн Alpha 7-ийн хувьд бол high ground-аас одоо олших буучлаа л та. High ground-аас буусан талдаа эднэр бол өнөөдөр чиг хийдэж чадсан шүү. Түүнээс эсрэг байрал дээр байсан бол үнэхээр амархан байлаа IC Sport-ийн залуучууд уурч тастаж өглөө галыг гаргаж өглөө бүр зүг. Getting a massive amount of points on that one. It was very good from them as well because they were just энийг л одоо нэр гал гарсан тоглолт энийг л огшоос нь бол энийг л төөмөр гэдэг юм бол өөр юу гэж хэлдэг те. That's going to see them massively secure towards the grand finals. Солиотой угаасаа. But now we have probably 6 teams with 9 Cast гал гинэ. Миний гал явах вэ? Энэ хоолоо молоо одоо л үнэхээр амар саарч ин. Гэхдээ л бүр IC Sport-ыг топ 5-д оруулахын төлөө бүр дуусна тусдал үзнэ. Яа би хэлээстэй л гэж чинь. Хэлээгүй юу 35 оноо. Газраа сая тэр Эго динамик дуусгаж аваад цаашаа нэвт тэр ротейшн орж ийл зооны центр руу шахаж орж ирсэн айгуу гоёлсон. Хэрвээ зооны захтаа ороод ирсэн байсан бол дахиад зороогоо орох нөхцөл байдал үнэхээр хүнд тусгаар байсан шүү. Тэгээд зороогоо ямар гоё цөмөрж орж ирсэн бэ. Тэгээд хамгийн гол нь Deadly High Ground тэр Game Lord за тэр 1 Galaxy байлдаж байна. Атлаас нь Alpha 7 орж ирсэн. Доотлоос нь Vampire-ийн ихтэй IC Sport талруугаа доошоо нэг байлдах гэж байгаа. Болоод буцаад дээшгээ байлдсан л та. Тэр нь гоё байлаа. Зоно аяж давчвал ийм л ашигтай штэ л гэж байна. Одоо та нарыг комментиг уншиж дуусахгүй нэ яана. Баг чикнэ гэсэн би хэлээстэй гэсэн уншсан. Гал зоно аяж давчвал ийм ашигтай байгаа штэ. Одоо хэдэн мэ? Одоо ганцхан мафын талаа болцсон. Наги Алекс мундаг л гэж байна. Баяр сайхан жалаа зөцөл. Гоё ялаа шүү гэсэн мэн улан баяр мөгч байгаа л. Одоо баг гуулаа орсон байхаа тайл гэж чинь за Батбаяр үсэг эрдэнэ тэд үнэхээр дэлхийн авгыг хүсэж байна. Хүүхдүүд үнэхээр сэтгэлийн хөдөл хаттай хүүхдүүд юм аа гэж чинь аана гана
За Манчкан арц угсаар байж нэг юм хийхийг нэ. Сегиогийн 3 дээр орж ирсэн шүү гэж Чингис хааны тактик зүг байрлалаа эзлэх гинэ. Бэлгүй хариуцлан баг гурлаа орох болоо гэсэн Хаги би Alpha 7 баярлаа. Хари юм бэ дүүнер минь үнэхээр гинэ. Чикний дата 2 дугаар байранд орсон да IC Sport. Гэхдээ туулж ирсэн дүүлээ бол аимштай авсан. За зүгээр дээрээ шахаж иж байгаа тоглож хүний илүүтэй дайныг хийж байгаа юм л та full squad дээрээсээ буугаад ирж байгаа IC Sport бол 3-1 бүрэлдэхүүнтэй явж байсан шүү дээ. Ойрлж байдаг буюу юм Мөнзөө Castman гинэ. Анхан дүү нартаа баярлаад ууж байсан Piva тагтнаасаа савлаа штэ хаахаа гинэ. Сэтгэл зүй бол үндэ сакалаа гэж н одоо зогсохгүй IC өсөж байна. За их Alpha 7 34 поинтыг авсан бол IC Sport 25 тоол поинт энэ хүн байв дээрс авч чадсан. Данваныхаа 11 киллтэй гейм Lord 11 оноотой, Vampire 10, Lima Galaxy 6, Bacon Time 5, Цеминко 5, Бишктас 4, LGD 3 гэх мэтлэн оног авсан. Бабо тимээ хангурмаа гэсэн Unix Slayer уйллаа гэнэ би баг гэсэн уйл цаашаа болсон. Бабо IC арай эрт унжглаа гэхдээ гэж Батар шагдархан сайхан л гэж байна. Амгаа Алексийн энэ сүүлийн нэт бүр гаалгаал гинэ. Нэтний мэдрэмж үнэхээр гоёс. Бүх 25 он амар гэж Жаги буйна идчээ хийнгээ чагналаа сүүлийн матчийг 50 үзээ даа. High ground хэцүүлтэй үнэхээр хэцүүлтэй гантулах сайн оноо хүсэж байсан оноо гэж Батар өсгөрт нь би уугаад ихэлсэн хаахаа гинэ. Жок баярлсан да нулимс гоожлаа гинэ. Чи бат буин чиг хийсэн бол 35 байтгаа авах байлаа гэж Хаги заавралраа харийг хүсэж байна гэж байна. Эрдэнэт Баттүр би хилээстэй би үзмэрч болжээ гэнэ. Атхандаа аж өдөр дөрвөлөө орцсон уу гэнэ. Магадгүй гурлаач орж иж магадгүй юм аа. Гэтэ сайн мэдгүй байна хэлж мэдгүй шүү. Дэндүү жагалтай тоглолт үзлээ. Баярлалаа дүү нартай гэсэн. За ингээд IC Sport-ийн team эд 104 поинттай болж аваад ранкинг 3 дугаар байрлал гарч ирсэн. Вау! What happened гэдэг ахгүй нэ чинь те. Alpha 7 146 поинтны 1-р байран дээр явж байгаа. Vampire Sport 118 поинттай, IC Sport 104 поинттай. За Titan Gaming Atlas нь 98 оноотой нэхэж байгаа. DRS Gaming адилхан 98 поинттай. За гэхдээ Titan болон DRS нь тоглолтын хэв маяг яг идэлхэн байгаа манайх харж байгаа. Placement point 66 болон 63-ыг авсан бол Elimination point нь 32 35 гэсэн үзүүлэлттэй байна. За харин тэрний оронд HVP 6 дугаар байран дээр байгаа баг 51 Elimination pointтэй 45 Placement pointтэй 96 поинттай 6 дугаар байран дээр за араас нь Бишктас мэдээж 86 оноотой шахаж байгаа. Цеминко 8 дугаар байран дээр яа. Дэндүү жагалтай тоглолт үзлээ. Баярлаа дүүнраа гинэ. Дэлхийн том тэмцээн явчаасай л гэж байна. Би итгэ гэж хэлээстэй л гэж кайс сүлдээ. Яава гинэ. Яасан. Одоо топ тавлаа ороход GG гэсэн дөлгөөнд үндэл баяр баясгал гинэ. Чи бат гурлаа гинэ. Одоо энэ авралаар гал хадгал яа дүүнраа гэсэн бат хоёр гонгорж диараас мултар гинэ. Бат хоёр өсгөрт нь одоо хадгалах хэрэгтэй байна оноогоо гэсэн байна. Батар өсгөрт нь 1 жил өнчсөн хүүхдүүд шүү гэж Батар шагдар Батарх маань гой шүү гэсэн маань уугнаа энэ Яндо IC comeback хийгээд хариу ороод ирлээ гэж чинь Street Black Wall одоо DRS-ыг 5-т оруулж болохгүй л гэж чинь Бэмтар жалтаыг бид үнэхээр дэлхийн авах хүсэж байна. Уухаа IC гэсэн байна. Чи бат байна. За одоо монголчууд Хаги winner chicken dinner идээгүй 3-т кикер ластер чики идээд топ 2-тоо орчихгүй гэж хүсэж байна гинэ. Алтангэр Хаги юу болсон бэ гэж чинь Огиод араас нь ойрхон байна яана гэсэн байна шүү. Эрдэнэт Баттүр одоо асуудал байхгүй хаа л гэж чинь. Баатар сайхан отоо гой одоо сүүлийн мэп ухаантай тоглоно шүү зарлаасаа. Мэдээж одоо сүүлийн мэп дээр ухаантай тоглоно шүү. Сүүлийн мэп дээр kill хийхгүй байсан ч placement point бодоод ухаантай тогломоор шүү. Яг үндэ. I understand all the picks from you guys, to be honest. I think only when I'm би ингэн гэж хэлсэн шүү дээ надад аваасар нэм таваа. Отгонбаатар чимгээ мөнзөг үзэхээр IC алах юм ба гинэ. Эрдэнэт Батка одоо 10 оноо авахд болоо гэж амгаа чи нэг л чек хийхэд дууссан штэ гэсэн байна. Одоо Titan оноо HV дэшээ тэгээл nice гэсэн байна. Жахлан төгссөн. Одоо хитэн одоо ганцхан мапын талааг үлдсэн байна. Баасандарч Баска санийх шиг байхад нэг матч чек Эрдэнэчлэн Батнаас нь дэлхийн авах сталарт болно гэсэн бачаал одоо дүүнер
ухаантай тоглосон шүү гэсэн байна. Даасрын доо яг миний хийснээр боллоо гэж чинь 2 баг харах нэ гэж ган баяр ганх хоёг отхондоо Батбаяр IC cool урагшаа гэсэн байна. Жаги жаг энд төрүүлэл ямар шагналтай вэ? Энэний шагналыг найзан тодорхой сайн мэдэж чадаагүй энэ дээр шагналтай л байгаа. Уунаа диараас яасан ч орж ирэхгүй IC 10 point авах жийж штэ дэмжээд өгье уриалаад өгье гэсэн. Магна IC гэсэн байна. Бабу одоо placement point гайваад хитгэн кил гэж тэгэл хангалттай асуудалгүй шүү гэсэн. Чинзо чинзэр хай мөнзөшгүй гэсэн. Хай чинзо. Тэсвэлд миний хил ам бас эдэрх гэдэг нөө яах гэж. Mr. Black Wall. Одоо зоогоо уншчвал маш ухаатай тоглох хэрэгтэй гэсэн. Жок чок 19 он авнаа гэж толгой тасраа IC гэсэн мануугна. Гэхдээ чек хийгээгүй гэхэд сайн байгаа өстэй. Сүүлийн матч болтол итгэж байгаа шиг гэж хэлээ өстэй. Итгэж байгаа сүүлийн матч дуустлагаас итгэсэн хിവэрэ байх болно. Отондоо өдөр миний тавар яг шүү бро гэсэн байна. Жага буйна баярлах эрттэй байна шүү гэсэн байна. Насаа жаgal IC-ийн нэр төрийн нэг чикен байгаа байлгүй дээ гэсэн. Бааснарч бас IC урагшаа угаасаа л төгсгөл сайн штэ гэсэн байна. Ганц төмөр бүр IC урагшаа гэсэн байна. Сод эрдэнэ хаа өрөө өндөргий. Бэлгүү хариу үслэн чамайг үзэхээр цаанаасаа энерги нь гоё юм а. Энэ модератор надад хаяар зарлаад байсан яач юм гинэ хээ. Отхон дайж өдөр дахиад бүгд IC гэдээ давлгаал юм анахан гэсэн байна. Угна айл гис хоёрын залуу IC хэрэгтэй залуусаа гэж байна. Хамгийн чухал матчийг гоё авлаа залуус минь гэсэн маань соцын хүн миний жатах үйлчлсэн юм шиг гинэ. Даасрында мөнзөө намайг шагнах юм уу гинэ. Би яагаад чамайг шагнах юм бэ? Баяр сайхан жандаа цогцол DRS 5 багтаа сайн бүсийн нэр хүнд байгаад шүү л гэж хагийн энэ мундаг аналист байх байна. IC last chicken dinner гэж таамгаа хэлсэн байна. Зөв таамаг төвшүүлсэн байна л гэж бүрэн жагчулан байтар мөнзөөдөө хөтлөж хийвэл болохоор юм биш үү? Царай байна, эфирийн дуу хоолой байна гинэ. Эрдэнэт фактор одоо тойрогч IC дээр ирэх болно л гэж Манлаар Батрын агсуулт IC гэсэн маань Сонон Батбол 10-аас дээш оноо авчгаа л гэж Бямтарч алтан уяг Алекс чимээгөөс дараана л гэж натхан дааж өдөр IC гэсэн бол бабу хэ мөнзөө амсгаа аваад ядаж уусуу гинэ. There's a lot of teams still available to get into. I mean, царваач өдөр зангад хамгийн сүүлийн map Irangel map эхлэж байгаа хэдүүлээ тоглоогоо тайлбартаар камера аваад IT спортынхаа дүгнэж та. Гал халан өндрөөс өндөр төмөр мэт амжилтыг хүсэн өрөөж байна. IT баг нь топ 3-т ороод ирж байхад донет давалгаалдаггүй юм уу да гинэ. Хүний коммерсан уншдаг гой бүсгүй шүү гэсэн байна. Бандаж нэрзэнэ тасартал мушгидаа гэнэ Эрдэнэт Батка. Наа чи ямар гой комент вэ? Гарын алга хөлөрдөг байна шүү гинэ. Донет давалгаа явуулж бага дэмжиг ласт штэ гэсэн байна. Баасанжийн ганцрах зүгээр дотроо сайхан залбираарай гэж налаад гуйхай урагшаа дүнраа гэсэн байна. За тэгээ тоглолтоо тайлбарт оръё. Сталбас ноож хилдэ онгоцны эслэг үлдэгдэж байна. Чикидэд мөнзөгөө бүжүүлүүлэх гинэ. Би одоо бүжүүлж мөжиглэхгүй болё. Бүжүүлэх гэсэн чи хоолой сөөчлөө. За зооны таталтыг харна гэдэг надад үнэхээр сонирхолтой байна шүү. Сүүлчийн зоон Сосног military base дээр татаж нэг гайхамшиг үзүүлдэггүй юм байх та. Одоо үзэж байгаа болохоор донет илгээж болохгүй болохоор дуусгаад такс гинэ. Энэ яг гатка явуулаа гэсэн чингүй энэ placement center shelter center-тэй зоон татсан. Вау, данман сон team reject-ийн divine-ийг судаад авсан. Big John LGD-ийн дуусгаж за зүгээр одоо шийдсэн тоглолт хийж ин дөө. Team reject данманттай тэрвэрлэж буусан. Данман дээр double knockout. Team reject өөртөө double knockout-тай болцсон байгаа. Яа, юу болно вэ? And the placements are going to get a little bit easier if teams are going to start to diminish themselves with wild starts to things. Down1 and Reject both. Down1 Gaming team Reject-тэй байлдаад гэсэн. За Down1-ийн бол нэг тоглож алдсан. Team Reject-ийн бас нэг тоглож алдсан байгаа. Яа, ингэж тэрвэлдэнд боон гэж тэрвэлдэж боон гэж ярьсан. Reject дээр Forest-ийн нэд ороод ирсэн. Will have got res there but needs to hold on the outside. Divine
За Jazz-ыг ноктоод авах боломжтой дундуур. За Ozil дээр Jazz нокаут гэж Divine нокдауныг өгчлээ. Fabian зрүүлээ Divine-ыг унгасан. Tim Reject-с Jazz соло үзсэн. Jazz-с Divine Dan Wonder нокаут гэсэн. За доороос Fabian уулан татаж гаж иж байгаа. Зодох яах вэ гэсэн чинь Dan Wonder-ын Tim Reject-ийг дуусгаж байна. Tim Reject нэг elimination point-тэй 16 дахь байран дээр дуусаж ийхүү Tim Reject гэртээ хайрж байгаа эхний багаар тодорч байна. Яста яаж энэ хоёр ч харин хамтдаа төвлөрдөж буугаад би нэг дуусгачдаг Сүүлийн матчуудын энэ квадр хүрсэх вэ. За ясна Полинер Big Tron Red Alliance болон Бишктасын тамирчид хамтдаа төвлөрдөж буусан байгаа. Олон баг тамирчид байлдаад эхнээсээ ээлж дараалан унаад лах хэрэгтэй дээ. Өөр юу ч хүсгэвдээ. Одоо fun game хахаа гэнэ бодлоор сайхан бори. Хахаа замбраага алдаж байна да гэж байна. Team Reject bye bye гэсэн. Туяц цагаан балцаа юу болж хүмүүсээ гэсэн мэн IT Sport-ын Oral Rank-аар 3 дахь байрлалд дэвшиж гарч ирсэн байдаг байгаа шүү. Уухаа ордны гадна тогтолцоог өөрчлөө хулгайг хашаа игээд ах нар алаад өг. Ах нь жагсаж байгаад ирсэн. Одоо дүү нар алаад өг ирээдүг нь энд бид бэлт эрхэг тулдаараа гэсэн байна. Вау. Угаасаа Korea Japan дургүй гинэ. Which play had the most grenade elimination group stage there no order. Big Nice-ийг Titan-ы тоологч дээр за Punch-ын их усуудтай давж байгаа Titan-ын баг та ихний elimination point-ийг хийж авчирсан. Дээрээс хэн состер буурсан штэ. IT-г алгасаад хоорондоо байлдаад бай үнэн. Сүүлих. Last game шүү дээ манайхан. IT ялвал cast үерхий ялахгүй бол болидо хоёлаа хаахаа гинэ. Юу гэсэн үг вэ? Titan оноосаа л гэсэн байна. За Team Inco бол Shelter ягаан дээр үерч позишныг эзэлжээ. За Team Inco ерөнхий гейм дээр ягааныг төв центрээ болгоод авчлаа шүү. Сэрэгдэн хүүхдүүд юм гэж. Одоо ч хорломоо тадал байна бахаа гэж байна. To sit at the top of the top 5 in last chance itself. Our first team leaving us here. A couple of times we've seen HVVP go down to the fact. Titan 6. За Titan дээрээс араас гүцэх 6 point зөрүүтэй. This time around from North George, we've breached that 5-minute mark, so soon they should be looking to leave. Rotate towards the east here on this circle. Энэ Bacon мөргөд байлаар Titan-ыг гинэ. Бишктаас Titan HVV энэ гурвал үхээ тэгвэл болоо. Which has caused some problems in the past. So all that knowledge that they've garnered, all that knowledge they've gained over the past 2 days has to be brought into this one right now. Very small point difference between them. Last dance event. Even they consider themselves above IHC, but right now it's just those two teams they're looking to beat. Again, they have to beat everyone underneath them. Besiktas, Inco, Game One, down 1. They're on for a big game. That is certainly something that could prove a big problem for them. Vampire алцгар 7 хоёрыг жатах хийчихсэн шүү гинэ. За Alpha 7-ыг бүр алцгар 7-ыг нэрлэлчлээ. I would say, well, obviously with Reject going down, definitely not going to be making it, but from 12th downwards also, there's no way. There's no way you make this at this stage. For any of these squads, it's just too much. Which is unfortunate. Reject was probably the last squad that could have made it from this lobby. 12 downwards, while we're making it through. So LGD, sadly, we're not able to bring out that monster that we've seen in them before. The Dr. Jekyll and Mr. Hyde scenario we get from LGD just does not come out here. Bacon time as well will not be going through despite their incredible performance over in the group stage. Манай энэ унтаж байхад сэртэл ойрлох юм гинэ. Топотогоо сэртэл ойрлцдог бай шүү цаадах чинь. The dead end for them. BTR and Enigma Galaxy also will not be joining us for the grand finals. Манлаатар ахсуул алнаа одоо л гэж байна. Unfortunate. Blue zone envelops HVVP on the northwestern side. 8-аас дээш оноо үнэхээр ойрхон байна гэж үнэхээр ойрхон байгааг бид бүгдөө мэдэж байгаа шүү дээ. North Georgia Pole.
LGD have already made that break for it. MVM into the ruins on the south side of the river. They don't cross up north. A lot of that area getting cut out in this circle. And they'll try and move in on that south side. With down one and Reject taking that fight earlier, you were talking about how it made it easier for HVVP. It's going to make it easier for LGD as well. That area on the northern Alpha 7-ийн rotation үржилж меншний хариад өнөөдөр инхүү гарч ирж байна. Байдаг бүх юм уншлаа л гэж HV том мөрөөдөлтэй багтаа DRS үлдвэл сайн байна даа л гэж. Гоё ингэж гоё сэтгэл хөдлөлтөй тайлбарладаг кастер байхгүй хаа гэх Натанбаатар төгшөж байна шүү бро гэнэ би ч адилхан төгшөж байна. Дэлхийн авах хэдэн дэлээ. Дэлхийн авах 23 оны 1 сарын 6-наас 8-ны хооронд явагдана. IT top 5-таа орчих юм бол та надаа юу өгөх юм? IT top 5-таа орчих юм бол магаш та нар жагсах юм уу? Зэнгэт Blazony шаха явагдаж ихэлж учраас IT Sport-ын тамирч rotation хийж орж ин. За, School-ийн School гэхээс илүү Shelter-ийн баруун талын 3 замны уулзвар за цаашаага ясны Полина тал руугаа юм хөө зоон центр дээр татсан. Зүрх дисэд нэг за зүрх мөрхнийх ийм танг уугараа зүрхээр бити явцгаач яраа манайхаа. Бэлгүүн хариуцлан дэндүү гой тайлбарладаг бүсгүй шүү гэсэн маань маш баярлалаа. Анхудаа үзэж байгаа хүмүүс байх юм бол кастер мөнзөр хийж дөр фоллоу дараарай. За тэгээд лайв стрим гой шеэрлээд үзээрэй. Бод чадах чинь нэгээрээ болж боломжцоогоо шеэрлээрэй гэж хүсдэг шүү дээ. Кастынхан зүгээс. За тэгээд тайлбар каст таалагдах юм бол донэш хэлгээж урамшуулах боломж бас байдаг шүү. Сүүлийнх үү гэсэн байна. Сүүлийнхтэй бро. Сүүлийнх. Сүүлчин шүн чиний минь амьдрал шиг богинохон байсан. IT top 5-та багтна угаасаа бүгдээрээ гарч тэмдэглэцгээе гэсэн байна. Талбайч халуухан байна да. Одоо хүртэл гоё гин. Одоо ч гэсэн талбай дээр залуус жагсаж байгаа үсттэй мэдээж та жагсаал нь тараагүй юм болоо яасан бэ? Vampire-ын талбайтай LGD геймийнхэн суглаад даасан Fluke-ийг нокдаун хийгээд авцсан байдаг юм. LGD YZZ их Vampire-ын талбайч Fluke дуусгаад авсан. LGD гейм багтаа 2 киллийг авчирсан. Vampire Sport-ийн нэг тамирч наа их үү? Early game дээр алдаж байна. Give them a lot of cause for concern. And HVVP will be very Айц урагшаа мөнзөө баярлаа гэд 10,000 төгрөгийн дэнэш орж ирсэн маш баярлаа. Дэнэш явуулж байгаад талархаж байна. Бишгтас e-спортын тамирч за Bacon Time-ын тоглогч тарсан Vampire-ийн инхүү яснагийн уртлын хонхор гүдгэрийн хонхорд нь ороод ирлээ гэдэг шиг. Магаш гэж тоглолт байхгүй штэ манайхаа. Нэг ч чикэн дээгүү хэрнээ 3-т яваад байна шүү дээ гэсэн байна. Зоондогоо орчвол болох гэдэг наас юм. Бишгтас ясны полинийг цагдаагийн баж нарын хүү позишн эзэлсэн Bacon Time Amstyle. За, Amstyle short-ის нар цаашаа яваад алгасан байдаг юм аа. Хүний аваад явсан. The option that they have, other than going across the river in the same fashion that LGD did, is swing all the way to the north of Yasnaya, where they might find this Bacon Time fleeing towards. Мөнзөө анда сүүлийн map хариултаа гэсэн байна. Сүүлийн map штэ андаа. Ээж гацгүй мундаг тайлбарладаг сайн каст ч өгсөн байна. Баяр сайхан жаалаа цогцол маш баярлаа. Амжилт гээд 10,000 төгрөгийн дэнэш орж ирсэн. Дэнэш хэлгээж аваад маш их талархаж байна. IT Sport-ийн маань өнгөтэй байх болтгой. IT Sport-ийн маань ямар ч үсэн тоглолтод амжилттай тоглоод топ 5-та орох болтгой. Андтайгаа нэг тоглоё л доо гинэ. Тих юм сандаа амжтай. Тоглоо надам хийгээгүй удаж байна. A lot of positions now already taken up within the circle. HVP again is that slow push, that slow rotation. HVP rotation-ыг зоноос хас орж ирж байгаа. За тэдний урталтаа яг энэ доотлолтоо хавтгаад Vampire Sport-ийн байгаа HVP Vampire-ыг хүчиж мөргөл гэж байхгүй л бах та гэж. Кастер мөнзө маш баярлаа. Найз минь дэлхийн 500 гарсан мундаг каст болоорой найз нэгтгэж байгаа шүү. Үргэлж топ биднэрээ баярлаж өгдөгт баярлаа гэсэн мэ баярлаа. Базар отон баяр төлсөн гинэ. Үзүрөө. Vampire Швейц зарлаа биш та Zessi Spray-г тоцорч байна. Vampire-ийн нөгөө хонхроос гаад ирчээ гурлаа.
5 үлдээ дэлхийн авахд орно шүү дээ. PC Mini-ийн Ranked single type-од явсан. Гэхдээ суулж чадсангүй. HVP яг урталт нь LGD Gaming ороод ирсэн. Оноо ойролцоогууд нь үхээд өгөөсэй гэж чинь мэдээж. Bigetron Luxy Vampire Storm дээр knockdown-ыг өгсөн. Bigetron-ийн за Vampire-ийн талаачиг ямар ч байсан ноколчлаа. Гэхдээ Shark-ны cover-тай юм байна. Very unlikely to see some. I think that the most you'd see 3 teams getting 20 points. And again, that is a couple of teams getting a huge amount of eliminations, some teams getting the chicken dinner and very little eliminations towards the end, which is something you realistically only see over towards Sandhawk, Erangel. Egon Dynamite нэг megahertz Lord дээр knockdown-ыг өгсөн. Holding one singular location, everyone else. Миний комшаа чек гинэ. Чиний ком чинь ямар юм байсан бэ? Үг үсэг юм бичигдэж харагдаагүй штэ. IC top 5 орчихлоо гэсэн байна. Нэмэгарс Хамоди Эгнанэн Blade зэрүүлэн нокогсон газ наша машинтай шахаад газ Хамодиг унгаад өгсөн. За Freak Сада талаач газтыг унгандаа газ тэр knockdown-ыг Freak амжилттай өгсөн. Гэтэ өөр улаан китиг дараад үргэлжлүүлээд байлтана гэсэн чинь UZM дээд high ground-д тойроод гараад ирсэн. Freak ямар ч байсан китиг дараад амжих юм бол UZM-тэй тулчна. Nade from UZM wants to put it behind the tree, but the Molotov backs him off his own. Nade to follow it up as well from Freak. Дэлхийн авах 3 хоногийн туршид үргэлжлэнэ. UZM нэг магаар Servat effect болсон. Freak солоо болсон. UZM руу nade явуулаад хоцорч байгаа юм байна. Ай. За энэ доогор явж байгаа баг тамирчид яах вэ? Эднэр бол одоо үнэхээр ямар ч шансгүй боломжгүй болсон учраас зүгээр хоорондоо гоё наадж байгаа ах гэж найдаж байна. Very close to the competition here on top of the rocks. Эгнанэн Blade нэг магарс Хамодыг унгасан. За UZM унгаад өгсөн. За хажуу талаас нь гэхдээ Blade гагаж ирж нэг магарс дуусаж байна. 10 тав дээр нэг магарс явж байгаа юм уу. За HVP rotation хөрлүүлсэн. За Бешиктастай ч юм уу очиж мөргөж байлдах хаа. Китсүнэ урд нь төрүүлэл явсан дараа rotation хийгээд IT Sport хамзаараа гоёод ирсэн. Хажуу талд нь DRS Gaming орж иж байгааг манайхан сайн харсан байх. HVP Биштас Sport-ын тамирчтай яг энэ позишнийг болоодож байлдах юм болоо эсвэл rotation үргэлж зооргоо орох юм болоо да. HVP Game.Victor Victor Эгнанэн IQ дээр knockdown-ыг өгсөн. Яа, би одоо нэг хүчин тавих юм байх юм а бэлдээгүй энэ. Бүжиглэх бэлтгэлээ хийж идэг ч ээж юу. Санал дээр гай хүчлээ. Савна. Game дээр Dakashi Эгнанэн Ghost-ээр дахиад knockout-ыг өгсөн. Эгнанэнийхэн double knockout-тай боллоо. HVP-ндээс Бишиктастай байлдчих уу яачих уу гэж байгалах юм да. Эндээ зүгээр байлдах хэрэгтэй штэ. Гэтэд зооны захад байгаа. 2 points can be an absolute leap and a bound in this final match where Дээрээс дандаа манайх нараас даах юм а гинэ. Хайртай амжилт араас нь гүгөөд байгаа сте. Game Lord Эгнанэн 2 талаачид дуусгасан. Мунзер rapper цаашаа ярих юм а мунзүү мундаг гинэ. Сачиг идэж чадаагүй гэхдээ 2 дугаар байранд 13 киллтэй унсан. Тэгээд ойрол ранкийнхаа 3 дугаар байрлал 104 поинттай болоод ороод ирсэн байгаа шүү. Манай модератор. Alpha 7 HV тал руугаа буудаад эхэлсэн. Alpha 7 бол за меншны хариад өндөр дээр гараад ирсэн байгаа баг тамирчид байна. Дээрээс зайлал үлдээсээ манай бүсийн сайн баг штэ л гэсэн байна. HVP яваад өнгөрсөн Alpha 7 rotation-ын суулга орлого хийж спрей өгсөн. Зүсэл явлаа. Bigetron Gen Foster уртлаас нь тасаад авах үедээ HVP. Gen Foster 3 players alive with him for Bigetron 7. They haven't been able to hit these shots and Gen Foster doesn't hit them either. Tixie managed to get it all the way across the road. They know this position. HVVP, they're in the circle. They start to bloom those smokes. How on earth they got across without taking a single point of damage there is incredible. I have no idea how that happened. But either way, couldn't have happened at a better time for them. Janwan Favian explosion damage or knockdown болсон. Bigetron Luxy Favian-ыг дуусгаж байна.
Бишгтасгийн HV-д энэ нарта эднэр яг яах гээд эргэлдээд байна вэ? Хоорондоо одоо тэг үзүүл үзчихээч те энэ граунд дээр энэ заадгаа дээр л би нэг чеклээд эргэлдээд байх юм а бүр харахаар бүр Game Lord-ийн TQ Titan мөргөд орсон. Titan-ийн Game Lord-ыг дуусгаад авсан болов. За Titan team 5 elimination point-тай болчлаа шүү. Game Lord 2 kill-тэй 14 байраар дууссан. Game Lord гэртээ ирж байна. За Vampire-ийн Egon Sporting Team Blade is needed to storm the knockout үүссэн. Blade дахиад Schweppes руу нээдэг явуулна. Bigton Gen Foster LGD-ийн тоглож MV дайраад нокаут хийсэн. Дахиад Сүгийг ноколцсон байгаа. Вау, зоны татлах гоё яаш те guys. Эндээс их юм болно да. Гоё зон татсан шүү. Зоны татлалд IC спортод хайртай байна. Team Inco бол угаасаа айл өглөө ягааны шилтрийн ягааныг эзэлсэн байсан баглаа. You know, there's a chance here for Inco, there really is. Haven't done so much so far. They do typically wait to the very later parts of the game before they start taking any kind of shots towards anyone else, but they need big eliminations and sitting still, sitting pretty. Besiktas LGD game-тэй байж байгаа. Egon UC Vampire Stone дээр дахиад нокаутыг өгсөн. UC Schweppes-ийг дуусгадасан Vampire-ийн дабл нокауттай болсон. Vampire Sport нэг гэлтэй 13 дугаар байрнаар тоглолтноос гарч байна. Of Besiktas, it's HVVP. Titan талчтай суглаад авах хэрэгтэй шүү дээ. DRS-ийн чаддгал юм болоо. DRS уртлын шилтэн тасган дээр позишнтэй байна штэ. За Titan-ийн Bigton Raid-аас нэг килл 12 дөрөв унж Titan TQ-г дуусгаад авсан. DRS-ийн Titan Punch-ыг дуусгад Besiktas-ын талч замаас нь сугтаад авсан HVP. PC дуусгаж байна. Titan сада тамирчинтай үлдсэн. Egon Sport 8 дугаар байрны 8 киллтэй 11 дээр дуусаж байна. Egon Sport гэртээ арилаа. Alpha 7 Mighty Besiktas-ын Sona HP-г сугтаад авсан. Besiktas Angel Explosion damage knockdown болцсон. Alpha 7 багаараа тэгэлнэ шумайдтай бүтэн багаараа IC Sport-ийн гоё position дээр байгаа штэ. IC Sport plays on the Titan Axer knockout болж Titan team 5 киллтэй 10 дугаар байрнаар дууссан байдгийн. Up to 103 points. Great nade. Ejid Сүгийн нокаутын HV Kitsune уушаага нэдэг саваад дуусахаар шийдсэн HV багаараа 2 elimination point-тэй тэд 5 дугаар байрандаа орох гэж одоо үхэн хатан тэмцэлтэй шүү дээ гэдгийг манайхаа ойлгох хэрэгтэй. LGD дуусаж байна. LGD Gaming Inco гэртээ харьсан. In crucial fashion, in crucial time. Up towards the last 8 teams. 8 тимээ 20 зоноолж үзсэн Besiktas-аас Zesi цаалаа үлдсэн байна. Besiktas 7 дугаар байран дээр хэдий балкин дагаад эндээ байх авта Danwon-ийн хоёулаа DRS game бүтэн squad-аар зооны захаас л явдаг штэ. Манайхан чи ягаан дээр position-тэй юм биш. Inco-гийнхэн чи хоошо туглаа ашруугаа татцсан юм байна. DRS need to fall right now and HVVP soon after. For them to be safe. HV Magic Alpha 7 Mafia-сыг нээд орсон. Дахиад Mafia-с өргөжлөлтөд нээдэг уршин явуулнаа. Magic-ийг дуусгах гэж оролдож байгаа л хөө тэ. Besiktas нэг киллтэй 8 дугаар байранд орноч байна. Besiktas гэртээ арьсан. But they're down to 3 now and Alpha 7 are hot on their heels. They're trying to sweep out on this northern side. They're forced into the Alpha 7 Revan. Alpha 7-ийн HV-тэй байж Tixi knockout өгч боломжтой. Tixi has to hit the deck and HVVP's run could be over. IC-чиг хийх юм бол би зүгээр сав 50-аа нэрээ. Чигтгэр алгаад. Tixi flag нь гайдгүйсэн за Mafia-саа буруу тал руу спрей гэж байгаа Tixi-г явуулаад алдчихж байгаа юм байна. 7 тим 24 талаач IC Kitsune-д сож багтаа ихний elimination point-ыг авч байна. За манай IC Sport-ийн бол Shelter ягаан дээр position-д байгаа баг тамирчид шүвдээ. За 30 секундээр 5 цааны шахаа явагдаж эхлэх болно. Атлын туглын ашин дээр team Inco байрлаж байгаа. DRS-ын гадналын мөөгнөөс мөлхөд аваад ирж байна да. Тэд зооны цахаас мөлхөж л байгаа шүү дээ. Тэд угаасаа мөлхөдөг заншилтай. DRS-ыг мутлах зорилготой HV тоглолтыг хийчих байхаар үйл зөжиг knockdown гэсэн IC Zol. Одоо та нар зүгээр давраад байгаарэ. Дахиад идэх нь хармаар байна угаасаа топ 5-д үлдэх нь үлдсэн. Гэтэ дахиад идхийг нь харах гэж байгаа. Дахиад идэх юм бол би бүр сад тавьж уйлахад бэлэн болцсон байна.
HVP за Alpha 7-д байлж байгаа бас буруу юм л да. Үнэхээр HVP бол хоёулаа үлдсэн байна. Тэд 5 дахь байранд орох гэж өхөн хатанд тэмцэлдэж байгаа 100 оноотой болсон. DRS-хан 101 оноотой байна. DRS гэтээ full squad-аар явж байгаа. Alpha 7 full squad-аар явж байна. Bacon time одоо хайрг болсон газар юу ч хийх вдэ. Mafias HV Make-д knockdown өгсөн. HVP баг гэртээ харах нь дээ. Very unlikely that'll happen. For Alpha 7, saving grace for HVP is that maybe soon they'll have to deal with bacon time. HVP тэгсгий за атлаас нь бол Alpha 7 задгаар ороод ирсэн байгаа. Inco Vital DRS рүүл зөөж өдөр knockdown өгсөн. DRS Killer White explosion damage knockout болцсон. Janwan Forest Ice Zero knockout өгчлээ. Bacon Time style Alpha 7 Mighty-д knockdown өгсөн байна. За минут 26 секундээр плюс-ны шахаа явагдаж дуусах хууртай. Place pointer шүү. Тэгж хамаагүй болчоод байна. Гяндах хэрэгтэй гэсэн байна. Ваавлта яа. Mafias Bacon Time Amstyle knockdown гэдэг дууссан. Alex энэ Данваныхын шахаад авчихсан. Alex гадна талд явж ижээ. Данваны хоёр тагтаач Alex-ийг унгаад авчлаа. Данван 5 гэлтэй. Хойлоо Данваныхан болоо тоглолтоос угаасаа гэртээ хайрцан багш эндээс одоо юу хийх гээд яах гэдэг юм бол чиг хийдэн гэж бас боддсон болов. Итгэл найдварс байдаг юм болоо яа гэм бол. 6 тим 18 тоглож 6 дахь баг нь унж өгмөрөн топ 5-таа орох хэрэгтэй IC Sport. Make you дуусаж байгаа Tix-ийн ганцаараа соолоо болсон. За Tix бол энэ чэнэс үнэхээр гяндаж л байгаа л да аргагүй. DRS Gyanti spray out гэсэн Alpha 7 Mighty Gyanti knockdown хийгээд басан IC Gyanti унсан байдгийн. Team Inco Squash-аас манай хэлж аялах нэ. Inco бүтэн squad-аар явж байгаа. Тэд 82 оноотой явж байна одоо. Killer White-ийг дуусгасан Alpha 7 баг 8 дахь kill point орсон. Is there. HVVP will be ahead of them. Gyanti flush, last player now, Delta for the squad. 6 дахь баг нь гунмаар топ 5-даа орж ижил placement point гайгүй нэмэгдэн шүү дээ. HV Tix-ийг унгаад хэрэгтэй Inco Vitali одоо дүүрсэн хэрэг HVP-ийг дуусгах хэрэгтэй. It's so close, but I think Titan might have already slipped out. Tixi дууссан. За HVP Inco 6 дахь байранд унсан. HVP 4 килтэй 6 дээр унаач байна. За ингээд 5 тим 14 долооч үлдсэн байна. Full squad Alpha 7 явж байгаа. За Team Inco бол туулын ашин дээр маш сэв байдалтай бас туулын ашин дээр full squad-аар явж байгаа. Гэхдээ энэ туулын ашин руу Alpha 7-ийн шахаж байгаа. Danwan Forest IC дээр нээдэр knockdown-ыг өгсөн. Danwan энэ хоёр талаач салахгүй нэ ямар хэцүү юм бэ? HVVP, it's really down to the wire for them. But they do have the chicken dinners to back it up. За Team Inco Alpha 7 Team Inco-гийн атлаас шахан тодорхой угаасаа зурлагаар бол тэгж зурагдсан байсан. DRS Delta Гяндаас хэвээр тэр аж Delta-г л дуусгачвал тэгээд бүх юм болох хэрэгтэй байсан. За гэхдээ одоо бас яах вэ гэж бодоход DRS-тайгаа хамт дэлхийн авахтай сөөтэй шиг бүсийг төлөөлөд хамт орвол бас зүгээр ч юм уу яамаар ч юм дээ. Everybody else fighting for the gravy. Alpha 7 roll on in. Манайхан шеэрлэдэг өрөө завсар цагаар нь IC Zio Danwan өзөлтөнд knockdown uuсан Forest IC дээр дахиад нээдэр knockout өгчлээ. Alpha 7 Team Inco шахна гэдэг нь тодорхой байсан. Team Inco эндээс 4-3 дуйлаар шахахаа Nenabet jump shot гоё болсон. Дахиад Alpha 7-ийн тодорхой Nenabet 2 3 дахь нь Карелиа дуусах юм Alpha 7 дуусаж Danwan 5 килтэй 5 дээр дуусаж Team Inco 8 elimination point-тэй ийхүү тунж үлдэж байна. Alpha 7 9 килтэй 4 дээр унсан IC Sport. За DRS Delta Solo IC хоёулаа Team Inco болол бүтэн squad-аар тунаад үлдчихлээ. За Zone нааша татгаад IC Sport-ын таймж Zio Gotless хоёр заавалч хүнааша зооргоо гах шаардлагатай болно. Зя манайхан гоё давал реакшнаар давалгаалж байгаарай. IC Sport-ын таймж Zone-аас шуулж гарч эндээс нь дээрээс нь дэлт хөвтөж байгаа л унган гэсэн төлөвлөгөөтэй байгаа л гэдэг энэ хүний санаа манаа энэ хүний байрлал position enter гэж те үнэхээр бас газартайгаа ойрох юм аа ойрох юм. Үнэхээр бас ургамал судлах дуртай юм. Та инфог нь мэдчихвэл дайраал алмаар байна л да. Энэ зон эсгүүл IC тал руу затчихвал за тэгээ амьдрал дуусаа үсттэй. Энэ зоны таталт IC Sport руу татчихвал амьдрал дуусаа үсттэй. За таталтыг харцгаая. Ёо орцсон байна зонто. Санаа зогц зүйл яахгүй. How unfortunate for HVVP that Inco, the team that just sends to the middle, have been given this circle again.
За болоо одоо тэгнэртэй баярлаа итгэл алдаг дуусна дуусал манайхан хамт үзэн шүү юу вэ. Дахиад 100 татгаад IC Sport руу татвал. За тэгээ тим эго наашаага дөрвөлээ планкнд кросснд гарч гүүн гоё юм болно да. Нэг тим боломж байгаа болоо нэг тим гоё нөхцөл байдал үүсэх болов. Тим гайхамшиг байх болов. IC Sport дээр 100 дахиж татаж матаатай. Тим эго 100 зогтоод IC Sport руу татвал тэгээл IC Sport-ын чикен штэ. Might just be huge. Tixi had to go for a bit longer. Яа, нойр бүтэн унтил гэж авчир манайхан ч тэр бүтэн нойртой онхон дээ та нар маань. Мундугаас шүү гэж жагаа сайхан туулгаа. За дээрээс дээлтэ уршаа явах хэрэгтэй дээ. Жижигэр мөлөхгүй бол хэцүү шттэ бро. 34 секундын зооны таталт дуусна. IC Sport дахиад татах юм бол тим эго бүтэн багаар гарч ийл ирэх занда бланкн дээр кроссн дээр унж эхлээл дельта карта сөмсөг мөрөшөө мөлхлөө. 25 points would see them at 104. Мунзэд баярлаа. So if Delta gets an elimination onto one of IHC and then IHC Delta дахиад уршлана. За 5 секунд хүлээж хэрэгтэй. Гаалата нокаудын нэнэ бэтэ өгсөн шүү. 100 татаад чи миг наашны гагаж хэрэгтэй байна. За гэтээ бидэд харагдахгүй гаймаа. Хаашаа татж байгааг мэддэхгүй маа. За IC Sport-ын центртэй маш ойрхон байна гэж штэ тий. Тим эго гарах юм байна. Гоё шүү. Миний сансаар бүх юм болох гэдэг. Энэ гоё юм болох. Энэ гайхамшиг болох гэдэг манайхаа. Энд гайхамшиг болох гэдэг. Смоклоод тим эго гарч байгаа юм уу? За манайхан гарч байгаа юм уу? За тим инко явж байгаа юм. Нэнэ бэт уушаа яашаад ирсэн. Гаалаас хажуулах модыг эзэлж. Диараас дээд нэнэ бэт дуусах. Диараасын 3 дугаар байран дээр инх унсан. Зял. Контр дээр нэнэ бэтийг унгаад авсан. Вау та IC Sport зял. Гаалаас ихтэй бэкер унагчлаа. За тим инко чиг идчихлээ. IC Sport-ын дүүнэртээ үнэхээр их баярлаа. Үнэхээр их баяртай. Ямар гоё юм бэ залуусаа. Үнэхээр нэрэ Монгол залуус итгэл ерөөсөө алдахгүй маа. Энэ олон үзэгч фэнүүдийнхээ итгэлийг алдаагүй. Гоолаг сталаар IC Sport-ын тамирчтай халуун баярыг хүргэмээр байна. Өөрийнхөө зүгээс болон үзэгчдийнхээ өмнөөс та нар чадлаа. Бид бүгд үнэхээр сайхан баярлуулж чадсан, огшоож чадсан, бүтэн нойртой хоноолж чадсан. Кайф өгч чадсан ийм гоё тоглолтыг хийсэнд баярлалаа дүүнэраа. Баяргүй IC гэсэн байна. За манайхаа одоо комментээр одоо буулна нэстэ. Тэгээд сэтгэлээ үлдээгээд яваад байгаа манайхаа хэдүүлээ гоё overall rank нэр төртэйгээ харцгаая. Зяд гэдэг сая ямар амар. За багийн тоглож нэнэ бэд 602 дэмэжтэй 5 national point-тойгоор энэхүү мафийн MVP тоглож шалгарч байна. Баярлалаа IC баярлалаа мөнзөө гэсэн мань отон дайж өдөр баярлалаа. Сайхан баярлалаа дүүнартаа гэж юм. Одоо та нарын комментиг бол гүйцэж уншиж чадахгүй өстэй эндээс. Гайхалтай гэсэн мань бадам чунаа мөнх жаргал чинзэрэг дээшээ гүгөөд байна. Цаста. Гоё хангалттай хоёроор гаад ирсэн гэж IC байлаа. Гоё байлаа. Үнэндээ уйлмаар байна. Дээр нь кастер хийсэн. За, хэвээ комментиг үнэхээр гүйцэхгүй нуучлаарай. Ага нь одоо үеийн самган яаралтай хайж таарлаа шүү гэнэ. Отон нэг арсны хүчээр л юм хаахаа гэсэн байна. Мөнзөө баярлаа гэж Кира баярлаа. IC мундаг байлаа баяр хүргье гэсэн байна. Би 3 гэж хэлээ өстэй гэж. За та нарын комментиг бол би үнэхээр гүйцэж уншиж чадахгүй шүү. Уучлаарай. Хак бол IC good мөнзөө гоё каст болох нэ л гэж байна. Монгол амгшил баярлаа мөнзөө хөөрхөнштэй мөнзөө шиг баярлаа гэнэ. За тим инкогийнхан баярлал гэж байна хартаа. Баярлаа IC мундаг тайлбарлаа мөнзөө гэж баярлаа бро. Бүгдээрэнд баярлаа. Хамт байсанд маш баярлаа. Хэдий overall rank харцгаая хэдүүлээ. Та нар бүр яг явах гээд байгаа юм санагдаад баярлаа гэж бүгд гараад ихсэн нөө. Яа 3 цаг барилцсан юм шиг л ядарлаа гинэ. Сайхан байна гэж байна. Гоё дамжуулсанд баярлаа гэж байна. Яа уйллаа яах вэ? Ээж цагнаад байна. Орилсон чинь гинэ.
Баяр хүргээ IC гэсэн Минко 5 орцсон юм уу гэж чинь. Тим Минко орчоод баярлалаа даам шүү. Дахин тасалдахгүй тэмцээнэ хийж байгаарай гэсэн мэт. Би каста байнга л хийж идэг шүү дээ. Миний өнөөдөр бүтсэн юм хоёулаа бүтлээ гинэ. IC болон хандаа баярлаа гэж хань нас юу бүтээж өгсөн юм бол тоо. Кастер төвшөө мөнзөг авахгүй гинэ. За тэгээ өрсөлдөөнд нь ялагдсан байдаг юм аа. Vice шалгарсан байдаг юм аа. Чам шиг ингэж тайлбарладаг бүсгүй Монгол байхгүй шүү гэсэн мань баярлаа. Team Inco-ст амар их баярлалаа байна. За ингээд Team Inco 26 тоол поинттэй Инхүү Chicken идэж Alpha 7 17 поинттай 2 дугаар байран дээр 17 поинттай бод IC Sport-ийн 15 поинттай. DRS 13 оног авсан байна. Darman-ийн 12 оног авсан байна. За. Alpha 7 163 поинттай 1-р байраар Vampire Sport 119 поинттай 2-оор IT Sport адилхан 119 поинттай боловч тэд elimination point-оор дутуу байсан юм байна. За тэгээд DRS Gaming 4-р 111 поинттай шалгарсан бол Team Inco 105 поинттай ийхүү Grand Final-д орох top 5 багтаа багтаж чадлаа. HVP гэртээ хайрсан Titan Gaming хайрсан Биштас хайрсан HVP үнэхээр чадсангүй. Гэхдээ нэг гэн поинтыг зөрүүлсэн шүү Инкогоос. Early game дээр хүмүүсээ алдсан л та үнэхээр хайраагаагүй. DRS game хараагүй байна манайхаа. DRS-ийн орцсон байна. За одоо яг хөө энийг сайн талаас нь хэдүүлээ харцгаая тий. Сайн талаас нь Сөөтэшө бүсээс төлөөж оролцож байгаа гэдэг утгаараа ер нь бол сенатор хэлсэн гэдээсэн шүү дээ. Сөөтэшө бүсийг бусад одоо бүсийн region-удаа ерөөхдөө жоохон ингээд доош нь хийдгээ тий ганцхан баг гарч ирдэг нэ гэж жоохон тэгдэг гэдэг байгаа ш. Тэгэхээр Сөөтэшө бүсээс Godlag Stalwart IC Sport болон DRS Gaming-ийн орж байгаа нь бол бас бүсийн нэр хүндэд сайнаар нөлөөлж байгаа асуудал алуу гэж харж байна. DRS-ийн ямар ч байсан бид нар хичнээн үзэн ядад хейтлээд байдаг ч гэсэн тэд өөрсдийнхээ чадах тоглолтын хэв маягаар тоглосоор хагаад ямар ч дэлхийн аргын Grand Final-д оролцох хэрэг авч чадлаа. Тэд нар ч гэсэн баяр хүргэмээр байна. PMGC 2022 over in January here, but we can see all the teams participating now here in the grand finals. Honestly, this is setting up to be the best. Ихний 5 багаас ганцаараа чики хийгээгүй баг. Яг үнэн шүү. Чики хийгээгүй баг. Тэр тоглолтын одоо өөрсдийнх нь дундаж чанар ямар байдаг вэ гэд наач. За group stage-д шалгарсан баг тамирчид болон last chance-аас гарсан 5 баг. За special ignited оролцох Team SMG болон Alter Ego Gaming гэдэг энэ Индонез улсын төлөөлөл баг тамирчид. Ингээд дэлхийн аваргын Grand Final-д энэхүү 16 баг тамирчид өрсөлдөх учиртай юм аа. I cannot wait. 1 month cannot pass any sooner, Jason. Okay, Christmas, screw that. DRS үнэхээр дургуутсаж байлаа гэж нь яасан бэ Тамира? But this is my question. Why are we waiting a month? Can we not get it started tomorrow? Please. These games are too spicy to wait a month for. No, we can't, Sandstorm. Sorry. Here's our MVP though, the last chance stage. It's going to be Revo, and why wouldn't it be? I mean, the nade we saw from him over onto Vampire to completely IC бидэнд үзүүлэх гэсэн зүйлийг харууллаа. Баярлалаа Монзо нэвтрүүлж өгсөн гэнэ зүгээр дээ. Вау. За та хоёр бага дэмжиндээ гэж энэ монголчуудын хувьд бол үнэхээр гоё дэлхийн арга болох нь тодорхой болсон бид Godlag Stalwart болон IC Sport-ийн баг тамирчдыг одоо 23 оны 1 сарын 6-наас 8-ны хооронд 3 өдрийн туршид одоо үнэхээр чин сэтгэлээсээ дэмжих үзэх харах эмэгтэй гоё дэлхийн авраг болох нь дээ. Just faltering at that last hurdle, but now having 3 teams from the PEL, having 3 teams from Brazil. Үнэхээр маш олон хүмүүсийн комментиг уншиж чадлагүй дээ шиг үсэн уучлаарай. Welcome to PMGC IT Sport. I said it in week 1 that they're going to be one of the contenders for top 5 at the end, so I'm still watching that. We did it. Нэрэл we did it ч тэ. They did it гэхгүй. Тэд нар хийж чадсан. Үнэхээр монголчуудынхаа фэнүүдийнхаа PUBG Mobile-ыг сонирхож хүүхд залуучуудынхаа үзэгчдийн илтгэлийг алдсангүй 5 дахь матч дээр ямар гоё тоглолтыг хийж чадсан бэ? Бүр үнэхээр солиотой байна. We're back right here at the main stage of the PUBG Mobile Global Championships 2022 where we have just concluded this. Баярлалаа Монзо тэд чадлаа л гэж чинь зүгээр дээ.
day number 2 and a final day. Талхлаа мөн зүүн гэсэн мэт зүгээр дээ баярлалаа. Хамгийн гол нь та бүхэн пэйж дээр фоллоу доош надтай нэг дээрээс нь лайв стрим үзэж байхдаа та бүхэн гоё шеэр хийж өгж байгаарай. За тэгээд тайлбар каст таалагдах юм бол донэш илгээж байгаарай гэж хүсэж байна. Баярлалаа эцсийн Монгол каста бэст тайлбарлаа гэсэн байна. Баярлалаа. So how are you feeling right now? За Team Inco бол Бразил улсын төтөлөд болсон баг тамирч. Team Inco гэхдээ манайхан санаж байгаа бол бас сайн тоглолтыг ерөөхдөө үзүүлээд явж байсан баг тамирч. Сая бол нөхөр мултрахын даван дээр орж ирсэн. So I say of course he's very happy. The adrenaline is still high. He still doesn't believe that they made it. Well, they definitely made it right there. The results already out, and of course, what does it mean? Тэгээд өнөөдрийг надтай хамт байсан бүх үзэгчтэй PUBG Mobile-ыг сонирхдаг, тоглолтог, үздэг те та нартай бүгдээнд нь маш баярлалаа. Та бүхний халуун сэтгэлийн гоё дэмжлэг ч гэсэн манай баг таймшууд бас гоё нөлөөлж очдог байхаа гэдэгт итгэлтэй байна. Тэгээд энэхүү тэмцээнийг одоо энэ олон хоногийн туршид надтай хамт үзчихсэн бүх үзэгчтэй, топ фэнүүдтэй, за байнгын үнэж үзэгчтэй, топ фэнийхээ бэжийг аваагүй байгаа ч гэсэн үргэлж надтай хамт байдаг та нартай комент бичиж надтай далгах санал бодлоо илэрхийлдэг. За хамгийн гол нь кастер мөнзөг лайв стрим дээр хизээж хэрүүл оруулах хийдэг, хизээж хараад бичдэггүй та нартай үнэхээр их гоё талархаж байна. Тэгээд ийм гоё хүмүүсийн хүрээлэл дундад байдагтаа би бас маш баярлаж байна. Тэгээд та бүхэн бүгдээрээ сайхан бүтэн дайртай сайхан амарцгаагаараа дэнэ шилгээсэн та нартай маш баярлалаа. Модератортай баярлалаа. Тэгээд маргааш ямар ч гэсэн тэмцлийн арга хэмжээ өргөжлээд жагсаал цуглаан болох юм бол очие гэж бодож байна уу гэн гэхгүй. And of course, last question here. Now, you guys are making it to the main event of PUBG Mobile Global Championships. Which teams are you looking forward to defeating in the grand finals? Бүгдээрээ сайхан амарцгаараа хамт байсанд баярлалаа. Кастер мөнзөө энэхүү тоглолтуудыг та бүхэн тайлбарлаг хүргэсэн. 23 оны нийсрэн 6-8 дэлхийн авгын тэмцээндээ дахиад эргээд уулзсан. За тэрнээс наан янз бүрийн одоо Алсан чанартай Pro Scream тэмцээнүүд явагдах юм бол цагаалдгүй та бүхэндээ каст хийж өмнө дамжуулж явах болно. Хамт байдагт баярлалаа. Бүгдээрээ сайхан амарцгаарай. All right, ladies and gentlemen, once again, congratulations to Inco Gaming for that amazing gameplay right there. And of course, that concludes all the matches we have right here at the last chance qualifiers, the PUBG Mobile Global Championships. Ladies and gentlemen, we are going to be passing it over to our host and analyst to get a little bit more details about what had transpired throughout the whole competition. Бартацгаа за сайхан амарцгаа идэвлээ. Магашийн шинэ удаагийн ажилээс